Сайн байцгаана өрхөм үзэгчдээ та бүхэнд шинэ 7 хоногийн мэнд хүргэе. За өнөөдөр бол 11-р сарын 5-ны өдөр даваа гараг тохиож байна. Монголын мэдээ телевиз өдрийн хөтөлбөрөөр студиэс шууд дамжуулан үзүүлэхэд бэлэн боллоо. За эрхэм үзэгч та бүхэн 3 цагийн туршид бидэнтэй хамт байснаар манай улсын хөрөн дулан олон улсын ертөнцид төрж байгаа онцлог мэдээлэлээс хүлээн авч үзээрэй. Манай сурвалжлагч нар мэдээллүүдийг шууд шуурхай дамжуулан та бүхэн цаг алдалгүй хөргөх болно. За ингээ хөтөлбөрийн ихэнх та бүхэнд цаг агаарын төлөв байдлын мэдээ танилцуулъя. Ойрын өдрүүдэд ихэнх нутгаар хүйтэн байх нь за энэ сарын 6-нд буюу маргааш Хөвсгөлийн уулархаг нутгаар 7-нд баруун болон зүүн аймагуудын нутгийн хойд хэсгээр харин 8-нд нутгийн хойд хэсгээр баг зэргийн цас орно. Салхи баруунаас секундэд 7-оос 12 м/сек. За ихэнх хугацаанд дарахтын хотгор Алтай хангай Хөвсгөл Хинтийн уулархаг нутаг Хүрэн бэлчээр Завхан голын их Идэр Тэс Туул Тэрэлж голуудын хөндийгөөр шөндөө 18-аас 23 хэм, өдөртөө 5-аас 10 хэм хүйтэн, за говийн бүс нутгийн өмнөд хэсгээр шөндөө 3-аас 8 хэм хүйтэн, өдөртөө 3-ээс 5 хэм дулаан, бүс нутгаар шөндөө 10-аас 15 хэм хүйтэн, өдөртөө 1-ээс 6 хэм хүйтэн байна. За өнөөдрийн тухайд нийслэл Улаанбаатар хотод бага төрүүлэлттэй цас орохгүй, салхи баруунаас секундэд 5-аас 10 м, өдөртөө 3-ээс 2 хэм хүйтэн байна гэж ус цаг урагчны шинжилгээний газраас манайд мэдээлүүлсэн. Одоо үргэлжлүүлэн та бүхэн нийт нутгийн цаг агаарын мэдээнд анхаарлаа хандуулно. Эрхэм үзэгчдээ би хөтөлбөрийн ихэнх хэлсэн өнөөдөр бол 11-р сарын 5-ны өдөр даваа гараг ажлын эхний өдөр тохиож байна. Ингээд өнөөдөр манай улсын хөрөн дулах зарим үйл явдлын мэдээлэлээс та бүхэн танилцуулъя. QS байгууллагын төлөөлөгчид Монгол улсад ажиллаж байна. Олон улсад их сургуулиудыг ирэмэлдэг байгууллагуудын нэг Монголын их сургуулиудтай танилцсан ажиллаж байна. За тэд өглөө 8 цаг 30 минутаас Монгол улсын их сургуулийн 1-р байранд Монгол улсын их сургууль, Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн удирдлагуудтай 3 талд уулзалт хийсэн. Өглөө 9 цаг 30 минутаас төрийн ордонд нийгмийн бодлого, боловсрол, саяын шинжлэх ухааны байнгын хорооны гишүүдтэй уулзлаа. 10 цагаас Монгол улсын их сургуулийн номын сан лабораторитай, 11 цагаас Анагаах ухааны үндэсний их сургуультай танилцсан. За харин дараа нь 13 цаг 30 минутаас Монгол улсын их сургууль дээр сургалт хэлэлцүүлэг хийх юм байна. За харин дараа нь 13 цаг 30 минутаас Монгол улсын их сургууль дээр сургалт хэлэлцүүлэг эхэлнэ. Монголын ихтэй сургуулиудын олон улс жилд за дэлхийн түвшинд очих зам сэдвээр хэлэлцүүлэг өрнө. Өглөө 9 цагаас Holiday Inn зочид буудалд эрүүл мэндийн тусламжийн чанар, өвчтний аюулгүй байдал, ёс зүй, үндэсний чуулган эхэллээ. За мөн өглөө 9 цагаас Corporate Convention Center-т хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх арга зам хэлэлцүүлэг эхэллээ. За яг одоо 11 цагаас Мөнх тэнгэрийн бичиг 2018 Монгол уран бичлэгийн олон улсын үзэсгэлэнгийн нээлт Монголын уран зургийн галерейд эхэлж байна.
За төрийн ордонд өнөөдөр улсын их хурал дахь намын бүлгүүдийн хуралдаан товлогдсон. Улсын их хурал дахь Монголын намын бүлгийн хуралдаан Жанжин Сүхбаатарын танхимд, улсын их хурал дахь Арчилсан намын бүлгийн хуралдаан Эхэзэн Чингис хааны танхимд тус товлогджээ. За мөн ажлын хэсгийн хуралдаан төрийн ордонд товлогдсон. Эдийн засгийн байнгын хорооны ажлын дэд засгийн хуралдаан 14 цагаас Г танхимд эхэлнэ. За харин хууль зүйн байнгын хорооны ажлын хэсгийн хуралдаан 14 цаг 30 минутаас В танхимд эхлэхээр тус товлогджээ. Дараагийн мэдээ танилцуулъя. За Бэлгийн тоолын өвлийн тэргүүн сарын шөнийн 1-ний Эхэзэн Чингис хааны мэндэлсэн өдөр гэж үзээд Монгол бахархлын өдөр болгон тэмдэглэж ирсэн. Монгол бахархлын өдрөөр жилд нэг удаа хийсэн бүтээснээр шалгарсан нэг эрхэмд төрийн тэргүүн зэргийн Чингис хаан одонг гардуулдаг уламжлалтай. За гэхдээ өнөө жил бол ерөнхийлөгч Чингис хаан одонг олгохгүй өнжгөөр шийдвэрлсэн байна. Анх 2002 онд Монгол улсын 2 дахь ерөнхийлөгч Багвандын гаргасан санаачлагыг улсын хурал сайшаан дэмжиж улсын хурлын 21-р тогтоолыг баталж байсан. Чингис хаан одонг Монгол улсын тусгаар тогтнол бүрэн эрхт байдал, үндэсний эв нэгдлийг баттган бэхжүүлэх, төр ёсны түүх соёлынхаа уламжлалыг гүнзгий судалж, хойч үедээ өвлүүлэх, дэлхийн бусад оронд сурталчлан таниулах үйлсэд хувь нэмрээ оруулж, онцгой гавьяа байгуулсан иргэнд үндэсний их баяр наадмаар буюу жил бүрийн 7 дугаар сарын 11-ний өдөр хүртээж байхаар тогтоосон. Дараа нь энэ тогтоолын төсөлд өөрчлөлт оруулж Чингис хаан одонг их Монгол улсыг үүсгэн байгуулсан их хааны мэндэлсэн өдрөөр буюу Монгол бахархлын өдрөө ёсол хүндэтгэлтэйгээр хүртээж байхаар тусгаж байжээ. За үүнээс хойш тус одонгоор нийтдээ 11 эрхмийг шагнаад байгаа юм байна. За өнөөдөр бол 11-р сарын 5-ны өдөр тэгвэл өнгөрсөн хугацаанд энэ өдөр Монголын түүхэнд өрнжүүлсэн зарим онцлог үйл явдлын мэдээллүүдээс хүргэж байна. Монгол Оросын хооронд найрсаг харилцаа тогтоох тухай Монгол улсын ардын засгийн газар, зөвлөлийн засагт Орос улсын засгийн газар хоорондын 1921 оны энэ өдрийн гэрээгээр хоёр улсын харилцааны эрх зүйн үндэс анх тавигдаж, дипломат харилцаатай болжээ. Энэ гэрээг Монгол Оросын хоорондох найрамдлын барилдлагааг байгуулах тухай Монгол ардын засгийн газар ба зөвлөлийн засагт Орос улсын засгийн газрын хэлэлцэн тогтоосон гэрээ бичиг гэж албан ёсоор нэрлэдэг. Хоёр улс 1922 онд элчин сайдын яамда Улаанбаатар, Москвад харилцан нээсэн байна. Дэлхийн 2 дугаар дайны үед Монголын ард түмнээс бэлэг бэлтгэж фронтод явуулж байсан юм. Дайны жилүүдэд бүгд найрамдах Монгол ард улсад зөвлөлтөд туслах бүхнийг фронтод бүгдийг ялалтын төлөө хэмээх хүрээнд өргөн хөдөлгөөн өрнөж, Монгол улс дэлхийн дайнд шууд оролцоогүй боловч зөвлөлтийн фронтын гүн ардтал болж байжээ. Бэлгийг сайд чойвлсан бомцэнд дамжин сүр нарын төлөөлөгчд хүргэсэн байна. 4 цува 236 вагон бэлэг хүргэжээ. Дайны дараа зөвлөлтийн засгийн газар дэлхийн 2 дугаар дайны жилүүдэд үзүүлсэн Монголын ард түмний тусламжийг тус хоёр орны ах トゥ угийн найрамдлын мөн чанарыг илтгэн харуулсан түүхэн ач холбогдолтой ядрах цагт нөхрийн чанар танигдлаа гэж өндөр үнэлсэн билээ. Одоо үргэлжлүүлэн та бүхэнд дэлхийн томоохон одуудын цаг агарын мэдээ хүргэж байна. Та бүхэн дараагийн мэдээ танилцуулъя. За ургац сураалт бол үндсэндээ дуусч урьдчилсан дүнгээр 409.6 мянган тонн үр тариа, 160.9 мянган тонн төмөс, за 93.6 мянган тонн хүнсний ногоо, 117.8 мянган тонн тэжээл, 19.3 мянган тонн тосны ургамал хурааж аваад байна. Өмнөхөнтэй харьцуулахад за үр тариа бол 172.6 мянган тонноор, төмөс 44.5 мянган тонноор,
тэжээл 57.3 мянган тонноор өссөн үзүүлэлт болж байна. Манай улс Улаанбуудайн болон төмсний дотоодын хэрэгцээг 100% хангах боломж бүрдэж байна. Засгийн газраас 7 аймгийн 60 сумын 113 багийг газар тариалангийн бүс нутгаар тогтоож хашаажуулах ажлыг эхлүүлэн газар тариалангийн салбарт үр сорд техникийн шинжил хийж услахаатай талбайг нэмэгдүүлэх бодлого баримтан ажилласан байна. За Монголбанк тухайн өдөр бүр 16 цагт тухайн өдрийн валютын хаалтын ханшийн мэдээг зарлаж олон нийтэд хүргэдэг. Тэгвэл өчигдөр буюу 11-р сарын 4-ний өдрийн байдлаарх 16 цагийн Монголбанкны валютын хаалтын ханшийн мэдээг та бүхэнд хүргэж байна. Хүмүүзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн МНБ МН сайт өглөө 6 цагаас эхлэн цаг минут тутамд мэдээллүүдэд шинжилэн үзэгч, уншигч, сонсогч олондоо хүргэж байдаг. Тэгвэл яг одоо МНБ МН сайтын онцлог мэдээлэлээс хүргэхээр ууган байр студид ажиллаж байна. За баярлалаа үзэгчдээ сайхан өдрийн мэндийг хүргэе. За шинэ 7 хоног эхлэж байна. За энэ цаг мөчид үзэгч та бүхэндээ бид Монголын үндэсний олон нийтийн цахим сүлжээ МНБ МН сайтаас мэрэгжлийн сэтгүүлч нийтлэгчдийн үзэгч та бүхэндээ бэлтгэн хүргэж байгаа цоошин мэдээллийн дээжсээс та бүхэндээ хүргэх бэлэн боллоо. За энд бол одоо мэрэгжлийн сэтгүүлч нийтлэгчид маань та бүхэндээ уншиж, сонсож, үзэх гэсэн 3 боломжтойгоор за цаг үеийн мэдээлэл болоод за соёл урлаг, олон улсын зам мөн entertainment, улс төрийн холбогдлолтой бүх төрлийн мэдээллийг үзэгч та бүхэндээ бэлтгэн хүргэж байгаа. За үзэгч та бүхэндээ олон улсын холбогдлолтой бас нэгэн мэдээллийг МНБ МН сайтаас яг энэ цаг мөчид бид бүхэн онцлог хүргэх гэж байна. За энэ бол одоо үзэгч та бүхний маш их одоо үзэх дуртай, ялангуяа одоо сүүлийн жилүүдэд одоо дэлхийд даяар бүх одоо үзэгчдийг бол ерөнхийдөө телевизийнхаа өмнө уйж байгаа хаадын тоглоом буюу Game of Thrones гэдэг нуран сайхны киноны одоо шинэ анги одоо эх хонд гарна. За энэ талаарх мэдээллийг үзэгч та бүхэндээ МНБ МН сайтаас онцлог хүргэх гэж байна. За хаадын тоглоом киноны сүүлийн улирлын албан ёсны анхны зураг туудсад жүжигчин Кэт Харрингтон болон Эмилия Кларк нарыг дүрсэлсэн байгаа юм байна. За тэд тус киноны Джон Стоун болон за Денистрийн дүрийг бүтээж одоо тус кинонд бол тоглож байгаа. Уг туслын гүйцэтгэх продюсер Брайан Когман хэлэхдээ киноны сүүлийн улирлын ангиудад дайснаа устгахын тулд бүх бааtruуд нэгдэх болно гэсэн мэдгдлийг хийсэн байгаа. За мөн үзэгчид киноны хамгийн сэтгэл хөдлөсөн хэсгийг жисэн ядан хүлээж байгаа нь тодорхой гэж бас киноны гүйцэтгэх продюсер одоо тус нэг ярилцлагатаа хэлсэн байна. За хаадын тоглоом болон ингээд киноны гол дүрийн бааtruуд ихэвчлэн ам өргөддөг учраас л энэхүү уран бүтээл олон нийтийн анхаарлыг ихэд татаж улмаар одоо дэлхийн үзэгчдийн дэсэн ядан хүлээдэг кино болж чадсан гэж одоо бас маш олон хүмүүс
үздэг. За тус киноны зураг авалт 2011 оноос хойш өнөөдрийг хүртэл үргэлжилж байгаа бөгөөд энэ хугацаанд хаадын тоглоом кино Эмигийн шагнал гардуулах ёслолоос нийт 38 шагналыг одоогийн байдлаар хүртээд байгаа. За тус киноны сүүлчийн буюу 8 дугаар улирлын анги нь 2019 оны 1-р хагаст үзэгчдийн хүртэл болох нэ. За тэгэхээр одоо хаадын тоглоом гэд буюу энэ Game of Thrones-ыг үздэг үзэгчд бол дэлхийд одоо олон зуун саяараа бол нэрлэг байгаа. Тэгэхээр одоо 8 дугаар улирлын буюу хамгийн сүүлийнхэн одоо энэ киноны зураг авалтууд одоо аль хэдийн хийгдээд эхэлсэн байгаа. 2019 оны 2 дугаар улирал гэхэд за дэлгэцснээ гарч үзэгчдийн хүртэл болохоор Game of Thrones киноны уран бүтээлчд маань ажиллаж байгаа юм байна. Тэгэхээр хамгийн сүүлийн үеийн одоо киноныхын постерын зургийг гүйцэтгэх продюсер нь олон нийтэд дэлгэснийг үндэсний олон нийтийн цахим сүлжээ MMB-ийн сайт үзэгч та бүхэндээ мэдээнийхээ анзигт онцлог хүргэлээ. За дараагийнхаа мэдээллийг үзэгч та бүхэндээ хүргэе. Соёрын Ешодагийн нэрэмжит тэмцээнээс манай тамирчид 10 медаль хүртсэн байгаа. Энэ талаарх мэдээллийг үзэгч та бүхэндээ бид олон нийтийн цахим сүлжээ MMB-ийн сайтаас онцлог хүргэх гэж байна. Чөлөөт бүхэн Олимпийн 3 дэлхийн 13 удаагийн авраг, Азийн наадмын 4 удаагийн авраг, Японы алдарт бүх Сорой Йошидагийн нэрэмжит Сорой Кап өсвөр үе залуучуудын олон улсын тэмцээн энэ амралтын өдрүүдэд Японы Цүй хотноо болсон. Тус тэмцээнд Чингэлтэй дүүргийн дасгалжуулагч Чулуунбаатар, Баян-Хонгор аймгийн дасгалжуулагч Мөх дуулдах за мөн дасгалжуулагч Нэмбаяр олон улсын шүүгч Эрдэнэ болд нарын хамт Монголын 21 тамирчид оролцсоноос 1 алт, 7 мөнгө, 2 хүрэл нийтдээ 10 медалийг эх орондоо авч ирсэн байна. Тодорхойлбол өсвөр үеийн хөвгүүдийн ангилалд Баян-Хонгор аймгийн тамирчин Батцориг, Далай Дөрж, Дондов, Охтын ангилалд Инхтайг нь Налах дүүргийн SG клубын Даваа Жаргал, мөн Женкэ клубын тамирчин Од Заяа, залуучуудын ангилалд Чингэлтэй дүүргийн тамирчин Ануудар алтан медаль, Тус дүүргийн тамирчин Инх Зуул, Баян-Хонгор аймгийн тамирчин Хонгор Зуул нар мөнгөн медаль, бүрөвсрэн хүрэл медалийн эзэд болсон байна. За сонирхолтой чөлөөтийн тамирчдын Хонгор Зуул Од Заяа нар 4 жил дараалан тус тэмцээнээс медаль хүртсэн бол бүрөвсрэн 3 бус нь анхны медаль авсан байна. Дөрөвд удаага зохион байгуулагдж байгаа ил тэмцээнд Япон, Монгол, Канада, Америк нэгдсэн улс, Норвеги гэсэн 5 орны 800 гаруй тамирчид өрсөлдөж ийхүү одоо хүчээ сорьсноос Монголын тамирчид 21 хүний бүрэлдэхүүнтэй явж үзэгч эх орондоо нийт 10 медалийг авчирсан байна. За тэгэхээр манай тамирчдад одоо төв дэлхийн тэмцээнүүдэд одоо маш амжилттай оролцож байгаа. Энд бол одоо манай яам бөгөөд засгийн газар за тэр дундаа манай багш дасгалжуулагч нарын хичээл зүтгэл бол одоо маш их нөлөөлж байгаа гэснийг бол одоо бас тухайн тэмцээний үеэр онцлож байсныг бид бүхэн MMB-ийн сайтаа дахин цоврал одоо сурвалжлага болгон хүргэхээр бэлтгэж байгаа. Тэгэхээр одоо дасгалжуулагч багш нар бөгөөд тамирчтай хийсэн бас ярилцлага үзэгч та бүхэндээ тунгуудахгүй MMB-ийн сайтаар одоо үргэлжлэн дэлгэрэнгүйгээр хүрэх болно. За дараагийн мэдээллийг үзэгч та бүхэндээ хүргэе. Facebook-д одоо хакердуулсан гэсэн санал гомдол бол одоо Facebook-ийн одоо удирдлагуудад бөгөөд Facebook компанид бол одоо маш ихээр очдөг юм байна. За жишээлбэл 120 сая Facebook хэрэглэгчийн мэдээлэл хакеруудын гарт байгаа эсхийг нь одоохондоо тогтоож чадаагүй байгаа гэсэн мэдээллийг та бүхэндээ хүргэх гэж байна. За 157 мянган Facebook хэрэглэгчийн мэдээлэл интернетэд нээлттэй байршсан бол за 81 мянган хүний хувийн зурвас ил болсон байна. За тэдгээрийг задруулсан хакерууд дахин 120 сая хүний мэдээлэл өөрсдөд нь бий гэж нотолж байгаа юм байна. За хэргийг шалгасан Facebook компани зүгээс гэмт этгээдүүдэд интернет браузерт далд одоо өргөтгөл ашигласан байна гэж үзсэн байна. За өнгөрсөн 9-р сарын ихээр Black Hat Old гэдэг англи хэлэлцүүлгийн талбарт FB Seller нэртэй шинэ хэрэглэгчээс хажиргаалтай зар тавьсан юм байна. За тэр нь Facebook хэрэглэгчийн хувийн мэдээлэл худалдан 120 сая хэрэглэгчийн мэдээлэл бүхий манай сангаас тодорхой улсын нэр зан сонголтоо хийж болно. За нэг профайлын үн 10 цент гэсэн тийм зар байршуулсан байна. За тус хэрэглэгч мөн жишээ болгож зарим мэдээлэл бүхий FB сервер хэмээх сайтын хаягийг тавьсан байна. Улмаар BBC-гийн Орос хэлний албаныхан заагдсан сайт руу хандахад бодит хэрэглэгчийн жинхэнэ мэдээллүүд тавигдсан болохыг нь тогтоосон байна. За тэд харин 120 сая хэрэглэгчийн мэдээлэл хакеруудын гарт үнэхээр байгаа хэсгийг нь яг одоогийн байдлаар харахандаа тогтоож амжаагүй байгаа юм байна. Тэгэхээр одоо Facebook хэрэглээ буюу Facebook захимын орчин бол хүний хувийн бас одоо онцгой мэдээллүүд багтдаг. За тэгэхээр одоо Facebook-ийн хакердаж хүний хувийн мэдээллийг одоо авдаг болсон гэсэн одоо энэ одоо мэдээлэл
задарснаас хойш за BBC-гийнхэн бөгөөд Facebook-ийн өөрсдөө бас ингээд хандлт судалгаа хийж байгаа юм байна. Гэхдээ одоохондоо нэг хүн бол одоо ийм зар тавиад за тэрэнд нь 120 сая хүний тодорхой одоо хувийн мэдээлэл өгөөд бүх одоо аккаунтын мэдээлэл байна гэснийг одоо ерөнхийдөө үнэн одоо айсгал худлаа гэдгийг нь хараахан тогтоож бол амжаагүй байгаа. За гэхдээ энэ дээр одоо Facebook-ийн удирдлагууд Facebook компани бөгөөд за олон улсын одоо интернет кибер гэмтрэхтэй тэмцэх хэлцэх юм бол одоо хамтран ажиллаж байгаа гэсэн мэдээллийг MNBC-ийн сайт мэдээнийхээ энэ хэсэгт онцолсон байгаа. За дөнгөж сайхан та бүхэндээ бас манай телевизээр хүрсэн мэдээллийг бас товчхон та бүхэндээ хүргэе. За мөх тэнгэрийн бичиг 2018 Монгол уран бичлэгийн үзэсгэлэн нээлттэй хийх гэж байгаа. За энэ бичлэгийн одоо энэ уран бичлэгийн тэмцээний талаарх одоо товчхон одоо зарыг та бүхэндээ хүргэх гэж байна. За олон улсын үзэсгэлэнгийн нээлт Монголын уран зургийн галерейд 2018 оны 11-р сарын 5-ны өдөр буюу өнөөдөр одоо 11 цагаас эхлэн нээлттэй хийсэн байгаа. За сурагчдын бүтээлийг үзэсгэлэнгийн нээлт Монголын хүүхдийн урлан бүтээх төвд 2018 оны 11 сарын 5-ны өнөөдрийн 14 цагаас эхлэж нээлттэй хийн. За үзэсгэлэн хизээ болох вэ гэхээр 2018 оны 11-р сарын 5-ны өдрөөс 11-р сарын 9-ны өдрүүдэд өн төлбөргүйгээр үзэгч та бүхэндээ хүргэх юм аа. За тэгэхээр мөх төгрөгийн бичиг нэртэй Монголын уран бичлэгийн олон улсын үзэсгэлэнг та бүхэн үзэх боломжтой. За энэ талаарх болон одоо дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэн үндэсний олон нийтийн цахим сүлжээ MNBC эмэн сайтаас нэвтрэн орж дэлгэрэнгүй мэдээллийг хүлээн авах боломжтой. Монголын үндэсний олон нийтийн радио телевизэнд иргэдэх үндэсний олон нийтийн цахим сүлжээ MNBC эмэн сайтаас үзэгч та бүхэндээ бид дараах мэдээллүүдийг мэдээнийхээ энэ хэсэгт онцлон хүргэлээ. Мэргэжлийн сэтгүүлч нийтлэгчдийн одоо бэлтгэж байгаа мэдээллүүд бол үзэгч та бүхэнд бол хүрж байгаа. За би бас нэгэн сонирхолтой мэдээллийг MNBC-ийн сайтаас та бүхэндээ хүргэх гэж байна. За энэ жил Чингис хааны одонгийн шинэ эзнийг бол тодруулахгүй болж байгаа юм байна. За энэ талаарх мэдээллийг та бүхэндээ хүргэе. Их эзэн Чингис хааны мэндэлсний ойг тохиолдуулан жил бүр улс орныхоо тусгаар тогтнол бүрэн эрхэт байдал үндэсний эв нэгдлийг батлан бэхжүүлэх, төр зөөс түүх соёлынхоо уламжлалыг гүнзгий судлаж хойч үедээ өглөөлөх, тэдгээрийг дэлхийд дахин сурталчлан танилцуулах үйлсэд үнэтэй хувь нэмэр оруулж төр нийгэм үндэсний өнөө цагийн гавья байгуулсан иргэнийг Монгол улсын төрийн дэ тэргүүн шагнал тэргүүн зэргийн одон Чингис хааны одонгоор одоо шагнагддаг уламжлал 2005 оноос ихтэй байсан. За төрийн дэ шагнал тэргүүн үедийн одоо дарааллыг та бүхэн MNBC-ийн сайтаас дэвтрэн авах боломжтой. За тэгвэл энэ жил MNBC-ийн сайтаас та бүхэндээ онцлог хүргэж байгаагаар бол Чингис хааны одон бол энэ удаад олгогдохгүй буюу энэ жил одоо олгохдохгүй өнчгөр болж байгаамаа гэсэн мэдээллийг MNBC-ийн сайтаас үзэгч та бүхэндээ бид онцлог хүргэлээ. За баярлалаа Уган баяраа. Баярлалаа. За сайтын мэдээлэлүүд сонирхолтой байлаа. Дараагийн цагт шинэ мэдээлэлтэй эргээд студидд уулзцаая. Зарим үзэгчтэй Улаанбаатарт яг одоо 11 цаг 23 минут болж байна. Тэгвэл яг одоогийн байдлаар нийслэл Улаанбаатар хотын замын хөдөлгөөний нөхцөл байдлын тухай замын хөдөлгөөний удирдлагын төвтэй холбогдож хүргэж байна. За баярлалаа. Үзэгч та бүхэндээ өдрийн мэнд хүргэе. Замын нөхцөл байдлын мэдээллийг хүлээн авна уу? За яг одоо та бүхэн их тойроо Баянбүрдийн тойргийг харж байна. За Баянбүрдийн тойрог дээр хоёр судлын машин шүргэлдсэн зам тээврийн осол гарсан байна. За яг одоо түрүүн 10 минутын өмнө бол тухайн зам дээр бас зам тээврийн осол бол гараад дөнгөж одоо гараад ижсэн байгаа. За бид бол одоо байнга одоо нэвтрүүлэг болгоноор жолооч та бүхэндээс анхааруулж хэлдэг. Ямар нэгэн зам тээврийн осол саад гарахгүйгээр одоо хөдөлгөөнд оролцоорой гэдгийг бол байнга анхааруулдаг. За түрүүчээ одоо осол гараад одоо арилж дуусаж амжаагүй байсан тийм ээ. Хөдөлгөөн бол үргэлжлээд одоо дахиад удаашрч хөдөлгөөн бас удаашрах нь бол тодорхойллоо. Хаашаага үлцээтэйгийн уулзар бай дүлгөөнөрийн уулзарлууга үргэлжилсэн хурд удаашрсан хөдөлгөөн ингээд Баянбүрдийн тойр хүртэл орж ирж байна. За Баянбүрдийн тойрог тасганы ууны уулзраас мөн одоо баг зэргийн нэгтралтай хурд удаашрсан хөдөлгөөн орж ирж байгаа сөрөг хүрсгал замчлаатай байна. За тасганы ууны уулзар уушаага гисэрсүмийн уулзар руугаа зам ячаал хэвийн Баянбүрдийн тойрог талаасаа зам ячаал нөх хэвийн замчлаатай орж ирж байна. За хаанасаа телевиз талаасаа замчлаатай хөдөлгөөн хийх юм байна. За нарны зам Нарантуй судалгааны төвийн баруурд уулзаар урдаасаа Дэмжин гарав талаас орж ирж байгаа хөдөлгөөний ячаал мөн баг зэргийн ячаал авсан хурд удаашрсан хөдөлгөөн орж ирж байна. За Нарантуйлын уулзар мөн Өгөөмөр талаас нийлээ ячаалтай. За сөрөг хүрсгал нь бол замчлаатай байна. За хаанасаа Наминжигийн гудамжуул харьцангуй хоёр талдаа хөдөлгөөний ячаал сэрэг замчлаатай байна. Замын цагдаагийн уулзар усаас нийлээ ачаал авсан хурд удаашрсан хөдөлгөөн орж ирж байна. За өнөөдрөөс сургуулийн дунд сургуулийн хүүхдүүдийн сургуулийн амралт нэгдүгээр ээлжийн амралт дуусаад хичээл орсон өдөр байгаа. За үүнтэй холбоотойгоор бол замын ачаал бол эрс нэмэгдсэн хөдөлгөөний нэгтрэл бол нэгдэггүй ихтэй
гудамж замууд бол байна. За өглөөний байдлаар бол хатын төврөгөө зарих урсгалууд манаас нэлээд ачаал авсан. Хурдтай судалгаа орж байсан. За зам цэгтгийн уулзуур наран талын уулзуур руугаа тухайн уулзуураасаа үргэлжилсэн хурдтай судалгаа орж байна. Чингисийн өргөнжлөө их таймны гүүрэн дэх хөдөлгөөний үзэгч та бүхэн орж байна. Их таймны гүүр урдаас 120 уулзуураасаа нэлээд ачаал авсан. Хурдтай судалгаа орж ирж байна. За сөрөг урсгал нь замчлаатай байна. Төвшөөдөнгийн уртлын уулзуур хойноосоо Сүхбаатарын гудамж бол замын ачаал хэвэн байна. За урдаасаа их таймны гүүр Чингисийн өргөнжлөө талаасаа хөдөлгөөн нэлээд ачаалтай хөдөлгөөн орж ирж байгаа л хотын баруун талаасаа буюу цэцэг төв улсын их төлбөрийн орчмоосоос нэлээд хурдтай ширсэн нэвтрэлхтэй хөдөлгөөн орж ирж байна. За гадаад эргийн яамны уулзуураасаа замын ачаал нь баг зэргийн нэвтрэлтэй байвал сөрөг урсгал замчлаатай байна. Их таймны өргөнжлөө баруун дөрвөн замын уулзуур, за баруун дөрвөн зам хойноосоо Гисэрсүмийн уулзуураасаа замын ачаал хэвийн хөдөлгөөн сэрэг орж ирж байна. 11-р сургуулийн хойд уулзуураас баг зэргийн нэвтрэлтэй бол урдаасаа үндсэн хуулийн гудамж өгөөжийн уулзуур, за нарны хүртлээс ол замын ачаал хэвийн хөдөлгөөн сэрэг орж ирж байна. За Гранд Плазагийн хойд уулзуур баруун дөрвөн зам орчмоосоо замын ачаал хоёр талтай хөдөлгөөн сэрэг байна. За өнөөдөр бас Дон сургуулийн хүүхдүүд хичээл дарсантай холбоотойгоор жолооч нар манаас сургууль орчмын бүсэд ойрхон явахдаа бас анхаарал болгоомжтой явж хурдаа зөв тохируулж за 20 км цагаас ихгүй урдтай хөдөлгөөнд оролцоорой гэдгийг бас та бүхэнд сануулсан бас хэлье. За ихтер үлзэтүүийн баруун хойд уулзуур урдаасаа их сургуулийн гудамж талаасаа баг зэргийн ачаалтай, за бусад талаасаа зам ачаал харьцангуй хөдөлгөөн сэрэг замчлаатай байна. За ихтер зөө айлын уулзуур, за иргэний бүртгэл мэдээллийн төв хойноосоо цагдаагийн гудамж талаасаа баг зэргийн ачаал авсан 20 удаа ширсэн хөдөлгөөн орж байна. За ерөнхийдөө бол ерөнхий боловсролын нийт 65 сургууль Улаанбаатар хотод байдаг бол за үүний 59879 сурагчийн зөвхөн одоо хувийн автомашинаар ирдэг 7959 сурагч бол байдаг юм байна. Тэгэхээр өнөөдөр бол эдгээр тоотой автомашинууд хөдөлгөөнд нэмэгдэж орж байгаа гэж бас ойлгож болох юм а. За үзэгч та бүхэндээ өдрийн замын нөхцөл байдлын мэдээллийг зам үйлгийн удирдлагын төвөөс шууд дамжуулан хүргэлээ. Анхаарал тавьсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Жолооч, зорчигч та нэвтэрч байгаа зам уулзуурынхаа ачаалал, осол саад, замын хөдөлгөөн удааширсныг мэдгүй явна уу? Тэгвэл одоо компьютер, гар утас, таблетнаасаа Улаанбаатар хотын замын хөдөлгөөний нөхцөл байдал төвжирэл, замын саад, төлбөртэй зогсоол, засвартай замын мэдээллийг шууд харах мөн өөрийн явж өнгөрөх уулзуурынхаа камерын дүрсийг урьдчилан үзэх боломж бүрдлээ. Их хотын жолооч та UB Traffic Zig имэн хуудасаар зочлон Play Store, App Store-оос UB Traffic Zig имэн аппликейшнийг үнэгүй татаж авч ашиглаарай. Замын хөдөлгөөний ачааллыг бууруулахын тулд жолооч, зорчигч бүхэн та зарчмаар биений хүндэтгэн замын хөдөлгөөнд соёлтой оролцохой. Жолоочтой зориулсан дараагийн аппликейшн том утгагүй. Замын хөдөлгөөний удирдлагын төв. За дөрвөлжлүүлэн та бүхэн зарим анхаарал татсан үйл явдлын мэдээлэл фотон хэлсэнд хэрхэн үлдсэнийг хүргэж байна. 2007 онд Америкийн кино ертөнцид сансар окторгын роботуудын шинэ надал явдлыг харуулсан фантастик кино төрөн гарсан. Энэ бол Paramount Pictures болон DreamWorks кинокомпанийн бүтээл Transformers кино билээ. Энэ кинонд техник технологийн өндөр дэвшилтэд хиймэл оюун ухааны эцсийн хөгжлийг агуулсан роботууд манай гариг дээр урилгагүй зочлон өөрсдийн гаригийн нуугдсан нэгэн зүйлийг авахар ирж байгаагаар харуулдаг. Үүнд автоботууд Decepticonуудын эсрэг хэрхэн тэмцэж байгааг харуулдаг юм а. Хүн төрлөختний талд нэгдэн орсон автоботуудын дотроос Bumblebee гэх шар өнгөтэй Chevrolet Camaroгийн дүр хамгийн сонирхолтой байдаг билээ. Тэгвэл энэ удаад Paramount Pictures-ийн зөвхөн Bumblebee-гийн тухай харуулсан киног дэлгэцнээ гаргахаар болсон. Түүний залуу цагийн үйл явдлыг харуулж байгаагаар үйл явдал өрнөнө. Энэ удаад тэрээр Volkswagen-ы цог загварын автомашины дүртэйгээр гарахаар болсон сонирхолтой болжээ. Өнөөдрийн байдлаар дэлхий дээр 40 гаруй улс худалдаа борлуулалтын салбартаа хуунцар материал бүхий ууц сав баглаа боотлыг ашиглахыг хориглодог. Эдгээрээс хамгийн хатуу хууль журамтай нь өнгөрсөн жилээс гэлгар уут болон хуунцар сав баглаа боотол ашиглахыг хориглож эхэлсэн Кен улс байдаг юм а. Тэр бүхэл Кент импортын бараа бүтээгдэхүүний хамтаар ийм төрлийн барааг оруулж ирэн худалдаалахыг хориглодог байна. Энэ бол байгаль дэлхийд маш ихээр хаягдж байгаа гэлгар уут хуунцар савны хог хаягдлыг бууруулах зорилготой санаачлаг бүхий шийдвэр юм а. Энэ ч үүднээсээ өнөөдрийн байдлаар Кен улсад өмнөх жилүүдэд харьцуулахад ийм төрлийн хог хаягдлын тоо мэдэгдэхүйц хэмжээнд буураад байгааг ч онцолж байгаа юм а.
Хэрэв хууль дүрм зөрчсөн тохиолдол илэрвэл иргэнийг $40 ахуулаад 4 жилийн хугацаатай хорих ял хүртэл оноох хуультай гэжээ. Интернет худалдааны томоохон компани болох Amazon компани үйлчлүүлэгч худалдан авагчдад зориулан шинэ үйлчилгээг нэвтрүүлсэн. Энэ бол Amazon МҮОНРТ-ийн аппликейшн юм. Тодорхойлбол Amazon-ы худалдан авагч хүссэн бараагаа цахим сүлжээгээр захиалан худалдан аваад шууд автомашиндаа болон гэртээ хүргүүлэх үйлчилгээ юм а. Гэхдээ захиалсан бараагаа авах гэж хүргэлтийн ажилтнтай уулзах шаардлагагүй. Amazon-ы хүргэгчид таны ухаалаг гар утаснаас зөвшөөрөл авсныхаа дараа автомашин болон гэрт чинь тухайн барааг оруулах юм. Ажил ихтэй завгүй хүмүүст хамгийн хэрэгцээтэй үйлчилгээ болсон байна. Эрхэм үзэгчдээ Монголын мэдээ телевизийн өдрийн хөтөлбөр студиэс та бүхэн шууд хүрч байна. Та бүхэн 14 цаг хүртэл бидэнтэй хамт байж манай улс их орнд болон олон улсын ертөнцийн дөрөнжиг онцлог мэдээлэлээс шууд шуурхай хүлээн авч үзэх боломжтой. За тэгвэл олон улсын мэдээлэлээс өргөхөөр орчуулагч редактор Энх Хамглан студид ажиллаж байна. За баярлалаа үзэгчдээ бас энэ өдрийн минь түргээ. Тэгэхээр Америкийн нэгдсэн улс Ираны эсрэг тавьсан эдийн засгийн хориг арга хэмжээг өнөөдрөөс эхлээд ерөнхийдөө хүчин төгөлдөр үйлчилж эхэлж байна. Вашингтон энэ удаад Tehran-ы эдийн засгийн хамгийн гол салбарууд болох газрын тос, эрчим хүч, далайн тээвэр, банкны салбарыг ерөнхийдөө хамруулж байгаа юм байна. За өөрөөр хэлэх юм бол Америкийн нэгдсэн улс Ираны эсрэг урд өмнө байгаагүй хамгийн чанга, хамгийн хатуу гэж тодорхойлж байгаа хориг арга хэмжээг авч байна. Америкийн нэгдсэн улс 2015 онд Иран болоод Орос, Хятад, Франц зэрэг бүлэг орнуудтай байгуулсан цөмийн гэрээнээс өнгөрсөн 5 дугаар сард гарч байгаагаа зарласан. Зарим энэ цаг үеэс хойш Ираны эсрэг эдийн засгийн хоргийг бас шатааратаар тавьж байгаа юм. За хоёр дахь шатны энэ хориг арга хэмжээ энэ сарын 5-ны өдрөөс буюу өнөөдрөөс эхлээд хэрэгжээд эхэллээ. Америкийн нэгдсэн улсын Иранд энэхүү баримталж байгаа энэ хатуу бодлого бол Трампын засаг захиргаа өмнөх Обамагийн засаглалын үед байгуулсан Ираны цөмийн гэрээ Tehran-ы талд илүү зөөлдсөн байна. Тус улсын Пуужингийн зэвсэглэлээр хөөцөлдөх боломжийг үлдээсэн гэж ерөнхийдөө шүүмжилж энэхүү гэрээнээс бас гарч байгаагаа зарласан юм. За мөн Трамп ойролт орнын улс орнуудад явуулж байгаа Ираны бодлогоос шүүмжлэлтэй хандаж Сирь, Ирак зэрэг орнуудад бас Tehran-ы санхүүжилтээр террорист үйл ажиллагаа явуулж байна. За тогтворгүй байдал бий боллоо гэдэг ерөнхийдөө үндсэн энэхүү хэд хэдэн шалтгааны улмаас Иранд энэхүү хатуу бодлогыг бас барьж байгаа юм. Америк нэгдсэн улсын тус улсад давж хэрэгжүүлж байгаа энэ бодлогыг бас эсэргүүцэж өчигдөр Иран улс даяар олон мянган хүнийг хамарсан эсэргүүцлэн жагсаал боллоо. 1979 оны 11-р сарын 4-нд Tehran дахь Америк нэгдсэн улсын элчин сайдын яамд халтаж Америкийн иргэдэг барьцаалж байсан хэрэг гарч байсан. За харин энэ өдрийг тохиолдуулаад Иранчуудаас жил бүр энэ өдөр жагсаалыг бас зохион байгуулагддаг нь мөн энэхүү Америк нэгдсэн улсын Ираны эсрэг авсан хориг арга хэмжээ зарлаж байгаа өдөртөө бас давхцаж боллоо. За Иран улс дэлхийд газрын тос олборлолтоор тэргүүлэгчтэй нэг. За энэ ч учраас нэг том зах зээлээс нийлүүлэлтэн зогсчхоор эргээд бас олон улсын эрэлтийг хангахад бэрхшээл тулгарх эрсдэлтэй гэж олон улсын зүгээс ерөнхийдөө анхааруулж байна. Их Британи улс эх 2019 оны 3 дугаар сарын 29 гэхэд Европын холбооноос гарахаар төлөвлөж байгаа. За харин Brexit-ийн дараа Европын холбоо энэхүү Их Британи улсад тус холбоог төлөөлөх 29 оны бүрэлдэхүүнтэй төлөөлөгчийн газраа Лондон хотод нэхэр төлөвлөж байгаа юм байна. За энэ асуудлыг энэ 7 хоногт Европын холбоос авч хэлэлцэнэ гэж төлөвлөж байна. За мөн энэ тухай BBC агентлагын мэдээлж байгаагаар бол төлөөлөгчийн газар нь Европын холбооны гадаад харилцааны нэг хэсэг болж үүрэг гүйцэтгэх зарчмаар ажиллах юм байна. За 29 хүний бүрэлдэхүүнтэй төлөөлөгчийн газраас гадна бас мөн Умард Ирландад Европын холбоог төлөөлж мөн 5 хүний бүрэлдэхүүнтэй баг бас ажиллахаар ийм төлөвлөж байгаа юм байна. За ингэснээр одоо бас Европын холбоог төлөөлж Уэльс болоод Шотландад ажиллаж байгаа төлөөлөгчийн газрыг бас хааж магадгүй нөхцөл байдлаас үүсээд байгаа юм байна. За энэ сарын 21-нд Брюссел хотноо Европын холбооны дээд хэмжээний уулзалт болно. Энэ уулзалтаар Brexit-ийн асуудлаарх эцсийн гэж тодорхойлж болох уулзалт хэлэлцээ болох юм. Британий ерөнхий сайд Тереза Мэйгийн мэдэгдэж байгаагаар бол Brexit-ийн асуудлаар ерөнхийдөө Европын холбоодоо тохиролцоонд хүрч чадсан гэж бас өмнө нь мэдэгдэж байсан. За гэхдээ бас олон улсад Их Британи Европын холбоотой тохиролцож чадахгүй, за эсвэл тохиролцоонд хүрч чадалгүйгээр Европын холбоог орхих эсэх нь энэ сарын 21-нд болох дээд хэмжээний уулзалтаар шийдэгдэнэ гэж ажиглагчид харж байна.
Америкийн нэгдсэн улс болон бүгд найрамд Турк улсад харилцан тогтоосон хориг арга хэмжээг хэсэгчлэн цуцалж байгаагаа өнгөрсөн 7 хоногт зарлалаа. За талуудын гаргаж байгаа энэ шийдвэр нь Америкийн шашны номлогч Эндрю Брэнсонийг Туркийн шүүхээс сулласантай ерөнхийдөө холбоотой гарч байна. Өнгөрсөн сард Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Майк Помпео Вашингтон Туркид шашны номлогчийг баривчлан хорьсонтой холбогдуулж тавьсан эдийн засгийн хориг арга хэмжээг цуцлаж магадгүй гэж мэдэгдэж байсан бол Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Туркийн ерөнхийлөгч Режеп Тайип Эрдоган нар уцаар ярилцаж хоёр улсын хооронд харилцан тогтоосон хоргийг цуцлах тохиролцоонд хүрч чадсан байна. Гэхдээ Америкийн нэгдсэн улс Туркид баривчлагдсан хоригдож байгаа суллагдсан шашны номлогч Эндрю Брэнсонтой шууд холбоотой тогтоосон хоригийн тодорхой хэсгийг л цуцалж байна. За тодруулах юм бол өнгөрсөн 8 дугаар сард Америкийн нэгдсэн улсын төрийн тэргүүн Трамп цагаараа Турк улсын шашны номлогч Эндрю Брэнсоныг баривчлан хорьсны хариуд Туркийн хууль зүйн болоод дотоод хэргийн сайд нарт хориг арга хэмжээ авсан. За мөн Америкийн нэгдсэн улс худалдааны бодлоготойгоо уялдуулаад Туркээс импортлдог ган болоод хөнгөн цагааны импортын татварыг 20-оос 50 хүртэлх хувиар нэмэх шийдвэрийг бас гаргасан юм. За Америкийн нэгдсэн улсын сангийн яамны мэдэгдэж байгаагаар бол Туркийн албан тушаалтнуудад тогтоосон хоригоо цуцалж харин эдийн засгийн хориг арга хэмжээг бас хэвээр үлдээж байгаа юм байна. За Вашингтон хориг зарласны дараа Туркийн талч мөн Америкийн нэгдсэн улсын эсрэг захиргааны гишүүдэд яг адил төвшөнд бас хориг тогтоож байгаагаа зарлаж байснаас гадна Туркийн ерөнхийлөгч Эрдоган Америкийн нэгдсэн улсад үйлдвэрлэдэг 20 нэр төрлийн бараа бүтээгдэхүүнд 50-аас 120 хүртэлх импортын татварыг бас тогтоосон юм. За Туркийн талч мөн адил Америкийн нэгдсэн улсын дотоодын аюулгүй байдлын нарийн бичгийн дарга нээсэн болоод ерөнхий прокурор Жеф Шэсэн нар тогтоосон хоригоо цуцалсныг Туркийн гадаад хэргийн сайд мэдэгдлээ. Сүүлийн 20 гаруй жилийн туршид Турк улсад амьдарч байсан загалмайтны шашны нэрт зүтгэлтэн номлогч Эндрю Брэнсонийг 2016 онд Турк улсад болсон төрийн эргэлт хийх оролдлогод оролцсон. За мөн зохион байгуулагчтай холбоотой хэмээн буруутгаж Туркийн шүүхээс 35 хүртэлх жилийн хорих ялыг төлөвлөж байсан юм. Зарим түүнийг өнгөрсөн сард Туркийн шүүхээс суллаж эх оронд нь буцаагаад байна. За энэ үйл явдалд Туркийн талаас Вашингтон, Анкара хоёр харилцаагаа сэргээж цаашид урагшлуулахад чухал алхам боллоо гэж ерөнхийдөө Туркийн талаас дүгнэж байгаа юм байна. За баярлалаа үзэгчдээ, би та бүхэнд энэ цаг мөчид яг олон улсаас ирж байгаа онцлог үйл явдлын мэдээлэлээс хүргэлээ. Харин дараагийн цагт бид интернет хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээс ирж байгаа мэдээлэлээс бас хүрэх болно. За баярлалаа. Инхэмлээ мэдээлэл сонирхолтой байлаа. Дараагийн цагт эргээд уулзцаая. Эрхэм үзэгчдээ хөтөлбөрөө хангар студиэс үргэлжлүүлээ. Анх хоёр зочинтой ярилцахад бэлэн болсон. За баярлалаа Алтан багнаа. Үзэгчдийнхээ өдрийн амар амгалан айлтгая. Бид хан гард ордонд нийслэлийн цагдаагийн газрын урьдчилан сэргийлэх хилцээний ахлах мэрэгжилтэн цагдаагийн дэд хурандаа алтан зултай уулзаж ярилцахад бэлэн болоод байна. Таны өдрийн амар амгалан айлтгая. Өдрийн мэдрэгье. За нийслэлийн хэмжээнд 2018 оны эхний 10 сарын байдлаар хулгайн гэмт хэргийн гаралт нөхцөл байдал юу ямар хөө байна вэ? За 2018 оны эхний 10 сарын байдлаар нийслэл хотод 22422 гэмт хэрэг үлдэгдсэн. За энэ гэмт хэргээс 38.2%-ийг хулгайлах төрлийн гэмт хэрэг эзэлж байгаа. За хулгайлах гэмт хэрэг бол дотроо бол бас хилээд ангилагддаг. Үүнээс 82.5% бол иргэдийн орон байр болон тухайн аж ахуйн гэж байгууллагын хэвийн үйл ажиллагаанд алдаж зөвшөөрлгүйгээр хууль бусаар хийцүүлгийг нь авсан энэ төрлийн гэмт хэрэг эзэлж байгаа. За 1156 буюу 13.5%-ийг бол иргэдийн халаасны хийцүүлгийг нь хулгайлах энэ төрлийн гэмт хэрэг эзэлж байна. За 74 буюу 0.9%-ийг мал хулгайлах гэмт хэрэг эзэлж байгаа бол за автомашины хийцүүлгийг дангийн хулгайлах гэмт хэрэг 186 буюу 2.2%-ийг тус эзэлсэн. Энэ бол бас урд оны өмнө үеэс бол өссөн 1716 нэгжээр буюу 25.2% өссөн гэсэн ийм дүгнэлттэй байна. Нийт гэмт хэргийн 38%-ийг хулгайн гэмт хэрэг эзэлж байгаа гэдэг бол энэ бол маш том тоолдоо. Тэгэхээр нийслэлийн цагдаагийн газраас ер нь хулгайн гэмт хэрэгтэй тэмцэх чиглэлээр ямар ажлыг хийж байна? Бид 2018 оны эхний 1-р удирдалд бол хулгайн гэмт хэрэгээс үрдсэн сэргийлэх чиглэлээр Төв орон нутгийн цагдаагийн газар гэлцүүдийн хэмжээнд цагдаагийн эрх газрын даргын баталсан үдэт хэмжээнд дагуу нийтдээ 3 сарын хугацаанд ажлаар хэмжээх зохион байгуулсан. Ингээд оны эхний хагас жилийн байдлаар бол бас нийслэл хотын хэмжээнд хулгайн гэмт хэрэг бас хэмжээний хяналтанд орох ийм төлөв ажиглагдаж байсан боловч за сүүлийн 3 дугаар удирдлын байдлаар өөрөлдвөл сургууль цэцэрлэг орж хүмүүс амарч оюутан зурагчид Улаанбаатар хот руу олноор ирэх болсонтой холбоотойгоор тэрх хулгайн гэмт хэрэг дахиад ихсэх юм хандлагатай байна. Энэ төрлийн гэмт хэргийг гаргуулахгүй байх үүднээс багасгах үүднээс цагдаагийн байгууллага бол өдөршмөг ажиллаж байна. За цагдаагийн эрх газрын дэд бөгөөд нийслэлийн цагдаагийн газрын даргын баталсан өдөр хэмжээнд дагуу бид
хамтдаа сэргийлье, хамтдаа сэрэмжлэе гэсэн одоо 1 сарын арга хэмжээг одоо 10 сарын одоо 20-ноос эхлэн зохион байгуулж ажиллаж байна. Хулгайн гэмт хэрэгтэй тэмцэхэд зөвхөн бас цагдаагийн байгууллагын аль паагчдын хийх ажил бас бич болж хувираад байна л да. Сүүлийн жилүүдэд бас сошиал медиа идэвхтэй хөгжиж байна. Тэгээд сошиал медиаг хэрэглэгчид их олон байгаа учраас иргэд энэ одоо цахим ертөнцөөр дамжуулаад энэ хулгайн гэмт хэрэгтэй тэмцэх ямар боломжууд байна вэ? Одоо бол гадаа гудамжны одоо камераас гадна иргэд бас өөрсдөө одоо гар утсаараа дамжуулаад ч гэдэг юм уу хяналт хийж хулгайн гэмт хэргийг илрүүлэх боломж нь бүрдсэн юм шиг санагддаг. Тийм ээ, бид одоо энэ саяны 1 сарын ажил арга хэмжээний хүрээнд Монголын одоо сошиал медиа хөгжүүлэгчдийн одоо холбоо гэсэн ийм төрлийн бас байгууллагатай өчигдөр одоо цагдаагийн эрх газрын өрсөн чиглэл хэлэлцсэн удирдлагууд нийслэлийн цагдаагийн газрын өрсөн чиглэл хэлэлцсэн мөн одоо хүүхдийн гэмтрээс өрсөн чиглэл хэлэлцсэн одоо удирдлагууд уулзсан. Энэ дээр бид одоо бас гэмтрийн талаарх мэдээллийг одоо бас ард иргэдэд цаг тухайд нь хүргье. Эерэг мэдээллүүдийг бол одоо хүргэж, сөрөг мэдээллүүдийг бол бат одоо бас зөв хэмжээгээр хязгаарлалт хийгэж ингэж одоо тохирсон байгаа. За интернетийн хэрэгцээ бол одоо Монгол улсад бол сүүлийн 5 жилд бол нэлээд хурдтай өсөж байгаа. Одоогийн байдлаар бол одоо гаргасан тоон судалгаа яваад үзэхээр 2 сая 100 мянган одоо Facebook хэрэглэгч байна гэж. Энэ сүүлийн 5 жилийн одоо байдлаар авах тийм ээ 40 орчим өссөн байгаа. За эрүүгийн хуульд одоо заасан захим гэмтрэг буюу одоо бусдын нууцд алдсан гэмтрэгт өнгөрсөн буюу 2017 онд нийтдээ 279 эрэг одоо дээрх гэмтрэгийг үлдэж цагдаагийн мод холбогдсон шалгагдсан байгаамаа. Тэгэхээр одоо бид бол иргэд мандам захим хуудсан дээрээ за мэдээлэл ил тавьсан гэмт этгээдүүд бол бас гэмт хэрэг үлдэх юм боломжийг олгоод байгаа. Өөрөөр хэлбэл одоо аялал зугаалга хэллээ. Энд одоо Улаанбаатараас одоо дархан руу явж ич гэдэг юм уу одоо тэнд очиж байна, энд ирж байна. Одоо ийм мэдээлэл нь бол одоо гэмт этгээдүүд эндээс одоо мэдээллийг олзуулж тухайн одоо орон байранд нэвтрэх эзгүй байгаа юм байна ч гэдэг юм уу. Ийм талын одоо бас мэдээлэл алдагдж байгаа учраас нийт ард иргэдтэй бол бас Facebook, Instagram, сошиал ертөнцид бас хандахтай болгоомжтой зөвх мэдээлэлээ бол шүүлтүртэй ингэж одоо тавьж яхахыг анхааруулж хэлхийг хүсэж байгаамаа. За мөн одоо нийслэлтийн цагдаагийн газрын хэмжээнд бол одоо хяналтын камерын төвүүд байдаг. Мөн одоо дүүргийн 17 дүүргийн цагдаагийн хэлцүүдэд хяналтын одоо камерууд байдаг. За 2014 оны харилцаа холбооны зохицуул хорооноос гаргасан тоон судалгаараа аваад үзэхдээ нийслэлтийн хэмжээнд бол 55 мянган хяналтын камер байна гэсэн ийм тоо байдаг. За өнгөрсөн жил энэ жил бид одоо нийслэлийн одоо гэмтрэгээс үүссэн чиглэл ажиллагааг зохицуулах зөвлөл Монгол улсын тохиолдол дотоод хэргийн яам одоо гэмтрэгээс үүссэн чиглэлийг зохицуулах зөвлөлөөс одоо хяналтын камер гэсэн одоо 2 сарын аян зохион байгуулсан. Тус одоо 60 сая төгрөгийн болцолтой. Энүүгээр бол одоо бас 2000 гаруй камер, нийтдээ бол 5000 гаруй камертай болсон л доо. Иргэд аж ахуй нэгж байгууллагууд маань бол нэлээд одоо бас өргөнөөр оролцож байгаа. Энэ бол бас нийслэлтийг камержуулахад бол ач холбогдол өгч байгаа. За хэдий боловч одоо бид бол бас цагдаагийн ерхий газрын 2017 оны 6 сар гарсан даргын тушаал байдаг юм л да. Энэ дээр бол иргэд одоо аж ахуй нэгж байгууллагууд бол одоо бас үйл ажиллагаа явуулахдаа тухайн гадны орчинд гэмтрэг зөрчил гаргуулах байх үүднээс хяналтын камер тавиа гэсэн ийм одоо бас заалт байдаг. Энийг бид бүхэн бас хэрэгжүүлж ажиллаж байна. Мөн одоо аж ахуйн нэгж байгууллагын тусгай зөвшөөрлийн тухай хуульд бол одоо бас их чухал заалт орсон. Энэ заалтан дээр болохоор одоо шинээр тийм ээ аж ахуй нэгж байгуулагдах тусгай зөвшөөрөл авах энэ тохиолдолд бол одоо тухайн байгууламжинд хяналтын камерыг заавал байлгах гэсэн ийм заалт орсон. Энэ дээр бас иргэд одоо аж ахуй нэгж байгууллагуудаа мэдээлэх үүднээс бас хэд хэдэн тийм шаардлагатай заалтуудыг бас хэлье гэж бодож байгаа. МНС 6423 2013 гэсэн юм стандарт байж байгаа. Энэ үн дээр болохоор одоо нэмэгт 40-оос хасах 40 хэмээн тийм ээ одоо халуун буюу хүүтэнд тухайн камер бол одоо ажиллах чадвартай хүний нүүр царай содон шинж тэмдгийг буюу одоо шөнийн цагаар тээврийн хэрэгслийн номер дугаар өнгийг тодорхойлох ийм одоо бололцоотой. За нийтдээ бол одоо нягтршнал 180 одоо мегапикселээс баггүй байхад ийм одоо зүйлүүд заалтуудыг заасан байдаг. Энэ одоо ерөнхий шаардлагыг хангасан байх юм бол одоо бас цагдаагийн байгууллагаас тийм ээ харьяа нутаг дэвсгэрийн цагдаагийн байгууллагын одоо холбооны инженер одоо ажилтнууд очиж үзээд ингээд энэ зөвшөөрлийг олох одоо хүсэлтийг одоо уламжилж байгаа. Энүүгээр бол одоо иргэн аж ахуй нэгж байгууллагууд маань хяналтын камертай болж одоо гэмтрэгээс үрцэн хэрэглэгч хэлд гэмтрийг халуун мөрөөр нөлөөлөхөд бол хэрхэн ач холбогдолтой. За дээрэс нь одоо бид одоо 1.8 сая хүн өнөөдрийн байдлаар одоо
ухаалаг утсыг хэрэгжилж байгаа гэсэн ийм тоо мэдээ байна л да. Тэгэхээр бид одоо гар утсыг одоо хяналтын камер гэсэн утгаар нь бол одоо бас хэрэглэх ийм цаг болсон гэж ингэж үзэж байгаа. Нийслэлийн цагдаагийн газраас ажилуулж байгаа албан ёсны Facebook бүлгэмийн нэр чухам юу юм бэ? Тэгээд энэ одоо Facebook хаягаар дамжуулаад хулгайн гэмт хэргийг илрүүлсэн ч байдаг юм уу? Үнтэй тэмцсэн юм тохиолдол ер нь хэр олон бүртгэгдэж байна. Хэр үр дүнтэй байна вэ? Үр дүнтэй байна. Өнгөрсөн танд хэлсэн бид одоо 1-3 сар хүртэл тийм ээ хулгайн гэмтрээс хурцныг хийлгэсэн энэ одоо ажил арга хэмжээг одоо Төөр нутгийн цагдаагийн байгууллагын хэмжээнд зохион байгуулахад нийслэлийн цагдаагийн газрын одоо сайтанд хулгайцаас салцгаая гэсэн ийм одоо Facebook хаягийг нээсэн байгаа. Одоо энэний дагуу одоо гэмтрийн талаарх ер нь зөвхөн хулгай гэлтгүй тийм ээ бусад гэмтрийн талаарх мэдээллийг одоо өгсөн тохиолдолд бид яаралтай шалгаад халуун мөрөөр нь нийслэлийн цагдаагийн газрын мөрдөн шалгах газар хулгайлах гэмтрэгтэй тэмцэглэлтээс мөн одоо халаасны улаан гэмтрэгтэй тэмцэглэлтийн ажилтнууд маш шалгаад ингээд одоо гэмтрийн халуун мөрөөр нэлрүүлж иргэн таны үл эд зүйлийг алдагдаж дараагийн одоо хэлбэр төсөө өөрчлөгдөх бусдад одоо очихоос өмнө энийг одоо илрүүлэхэд ийм ач холбогдолтой байгаа юм аа. Тийм болохоор бид одоо нийслэл гэхэд одоо сая 500 мянган хүн байгаа шүү дээ. Сая 500 мянган хүнд маань бол одоо 1.8 сая утас байна гэж байна тий. Гэмтрийн талаарх одоо мэдээлэл өгөх юм бол тухайн үед бол утсаараа аваад манай энэ одоо хаяг руу шилжүүлэх юм бол бид бүхэн энийг бол яаралтай одоо илрүүлэх чиглэлээр ажиллах юм бүрэн болцоотой гэдгийг бас ардрэгтэй уриалж хэлхийг хүсэж байна. Хулгайн гэмт хэргийн гаралтыг бууруулахад иргэдийн өөрсдийнх нь сонор сэрэмж анхаарал болгоомжтой байдлыг чухал байдаг байх л та. Тэгэхээр бидний үзэж байгаа үзэгчдэд бас та анхаарал болгоомж нэмэгдүүлэх юм одоо сэрэмжлүүлэг зөвлөгөө өгөхгүй юу? Баярлалаа. Ер нь бол одоо гэмт хэрэг зөрчлөөс өртсөн зэрэг хамгийн энгийн бөгөөд найдвар таараг бол иргэн та өөрөө сонор сэрэмжтэй байх юм байгаа шүү дээ. Аливаа зүйлийг ер нь бол одоо нийслэл хотын хэмжээнд төлөвлөгдөд байгаа хулгайн гэмтрийг аваад үзэхээр ихэвчлэн одоо өглөөний 8-аас оройн 17 цагийн хооронд л одоо 65-аас 70 орчим хүн үйлдэлдэг. Тэгэхээр одоо иргэд сургуультай явсан тийм ээ ажилдаа явсан хүүхдүүд сургуультай явсан оюутнууд хичээлд явсан энэ үед бол одоо нийслэлийн одоо захын дүүргүүд ялангуяа аслагдсан одоо баян хөшөө хайлаас за одоо дамдарч сонгон харихын дүүрэг тийм ээ үлжиж торуулах ийм одоо захын хороолууд бол ихэвчлэн хулгайн гэмтрийг үйлдэгдэг. Тэгэхээр бид бол энэ дээр бол мэрэгжлийн байгууллагууд бол бас олон төрлийн тийм шинжилгээ ухаанд хөвчилт технологийн одоо зүйлүүдийг оруулж ирж байна л да. Тухайн болох юм бол одоо тийм өндөр үнэтэй бол биш. Одоо хөдөлгөөн мэдрэгч буюу урилга зочныг мэдрэгч юм одоо тохиромж оруулж ирсэн. Энэ бол үндсэндээ дунд шин одоо 250-аас 350 мянган төгрөгийн үнэтэй. Энэ одоо тохиромжийг тааваад одоо тухайн одоо гэр орондоо хашаанда тийм ээ гаднаас хүн орж ирж болцсохгүй цэгүүдэд байрлуулснараа таны одоо гар утсанд тийм 5 утсанд энэ дохиог болцоотой аларм буюу дохиог нь таны утсан дээр ирээд ингээд эхний удаад мессеж ирнэ дараагийн удаад одоо сонсохдохгүй бол тэ дохиог өргөн тэгээ босод одоо 4-өөс 5 хүн л ингэж хүрэх жишээтэй ингэх юм бол одоо та яг уу гэмтригээс урьсан хэрэглэгчээр өөрөө тухайн одоо барилга байгууламж гэр орондоо хол байсан ч гэсэн ойр байгаа тийм ээ хөрш юм уу хөршин холбоо босод хүмүүстэй мэдэгдэх юм болцоод нөгөө талаар бол хяналтын камер хийж байгаа. За манай одоо жишээ нь хан уул дүүргийн 12 дугаар ороо тийм ээ. Одоо хэсэг бүлгээрээ хүмүүс 6 дугаар хороонд иргэн дорж готовга. Нодлон бас бид хүнтэй уулзчихсан. 2 удмыг бол камержуулсан байгаа юм л да. Айл болгоноос нэг 35-аас 60 мянган төгрөг аваад ингээд 2 удмынхаа дөрвөн талд нь одоо хяналтын камер зогсчихсон. Ингээд ирэхлээр зөвхөн хулгайлах гэмтрэг төдийгүй бүх зүйл нь бол тэр дотоод сүлжээгээр дүүргийн цагдаагийн хэлцэн түрүү ярьсан хяналтын камерын сүлжээнд холбогдчихж байгаа. Ингээд ирэхэд тэрүүгээр бүлэг бөөгнөл үүсгэх даригтан согтуурах, за сэжиг бүхий тээврийн хэрэгсэл явах энэ одоо нөхцөл байдлууд хулгайн гэмтрэгтнүүд бол одоо эндээс хулжиж алгуулж гэмтрэг зөрчил гаргахгүй 50 ам болон орчих бүрдэж байгаа. Мөн одоо энэ хяналтын камер тагаас бид одоо хяналтын камер ажиллаж өгөх гэсэн юм дэлгэц мөн одоо юуг пайц хаяг тавьж байгаа. Энэ бол одоо гэмтрэг зөрчлөөс урьдсан сэгэлж иргэдэд амар 50 амтрахад бол их мөр нөлөөтэй ийм одоо ажиллах хэмжээнүүд байгаамаа. Тийм болохоор энэ одоо тоох хэмжээний үнэтэй бас яг бололцооны энэ хяналтын камерыг 5 хүн тавиач зорчин мэдрэгч урилгуу зорчин мэдрэгчийг бас одоо тавиач мөн одоо хөршийн бүлгээ одоо хөршийнхээ хяналтын бүлгүүдийг хамтарч ажиллуулаач бие биендээ бас эвсэг найрсаг байдлаар биенийгээ харж ингэж одоо Монгол оны уужуу тавьж зүтлээр бие биендээ бол одоо сандах хэрэгтэй. Дээрэс нь бол одоо гэмтрэгтэнд гიშг газар байхгүй. Гэмтрэгтнүүд бол цөөхүүлээ бид бол олуулаа байгаа. Тийм болохоор эцэст нь хэлэхэд энэ одоо гар утсаараа болон бусад байдлаар гэмтрэг зөрчил үйлдээд байгаа сэжиг бүхий тээврийн хэрэгсэл хүний талаар одоо батлагдсан мэдээлэл байх юм бол бид бүхэн тэрийг шалгаад ингээд одоо бас хэргийг илрүүлэх тав хүн ямар тавь амьдрахад цагдаагийн байгууллага хамтарч ажиллах бүрэн болцоотой гэдгийг хэлэх хүсэж байна.
Энэ сард бол хамтдаа тэмцсэн хамтдаа сэргийлэх аяныг бол зохион байгуулж байна. Ер нь ийм одоо аянуудыг сарын хугацаатай, хагас жилийн хугацаатай зохион байгуулснаар ер нь үр дүн ямар хуу байдгийн болоо. Тэгээд цаашдаа бас ирэх жилүүдэд ч байдаг юм энэ оны төгсгөлд бас зохион байгуулахаар төлөвлөж байгаа ийм одоо урьдчилан сэргийлэх ажлууд юу байна вэ? Байлгүй яг бид бол одоо эрүүгийн болон хэмжээний нөхцөл байдал гэж ярьдаг. Өөрөөр хэл үүсгэж байгаа нөхцөл байдалтай холбоотойгоор ажил арга хэмжээг зохион байгуулдаг. Түрүү хэллээ. Одоо хоногт л одоо 50-аас 60 одоо дуудлага мэдээлэл дандаа хулгайтай холбоотой иргэдийн маань ариун цаг хөдөлмөрөөр олсон эзүүл цөөн хийдэг хүмүүсийн гараар ороод ингээд одоо хохироод байгаамаа. Ийм болохоор бид одоо бүх талаараа ажиллаж байгаа боловч бас дээрх төрлийн гэмтрэг төдийлөн буурахгүй байгаад л бас хэмжгэлтэй ханддаг. Тийм учраас одоо төлбөрийн ажил арга хэмжээ. Энэ дээр ерөөсөө иргэд олон нийтийн оролцоо маш чухал байгаа юм л да. Сая хэлсэн. Дээрэс нь бид бол бас нийслэлтийн хэмжээнд энэ такси компанийнхантай хамтарч одоо санамжиж байгуулах гэж. Өөрөөр хэлбэл нийслэлтийн хэмжээнд 24 цагийн хугацаанд 250-аас 340 орчим юм такси явдаг юм байна л да. 24 цагийн хугацаанд. Тэр энүүгээр бол такси бол одоо Улаанбаатар хот ялж тэмээ өнцгөд очиж байгаа учраас сэжиг бүх хийтгэдүүд гэмтрийн талаар мэдээлэл байх юм бол бас бид бүхэнд одоо мэдээлээч. Бид хүн энийг аваад ингээд одоо гэмтрийг илрүүлэх чиглэлээр хамтарч ажиллая. Тэгээд дээрээс нь түрүү хэлсэн энэ холгаан гэмтрийн талаарх одоо энэ мэдээллийг бид одоо Монголын сошиал медиа хөгжүүлэгчдийн холбоотой тийм ээ хамтарч бас энэ сошиал ертөнцөөр бол бас яаралтай хүргэж гэмтрэгтнийг бол одоо байх газрыг болтлоос нь одоо шеэрлж түгээж энэ дээрээс нь цагдаагийн байгуулвал батлагдсан нотлогдсон тохиолдолд холбогдох одоо шалгалтын ажиллагаа хий илрүүлэлтийг ахиулъя гэсэн ийм чиглэлээр бол одоо бас шадараасан ажиллагаа хэмжээ зохион байгуулж байгаа. За 2012 оны 18 оны 12 сар бол одоо бас Монголын ард түмэн төдий дэлхийн нийтээр бол одоо шинэ оныг хугатж явдаг шүү дээ. Тэгэхээр шинэ жилийн баяр эхлэх учраас бид одоо улам жилээс шинэ жил гэсэн ажиллагаа хэмжээ зохион байгуулна. Олон байгууллагууд нөгөө шинэ жилийнхаа баярыг тэмдэглэдэг, бүтэн жилийнхаа ажлыг одоо тэмдэглэдэг шүү дээ. Тэгэхээр ихээр бол бас одоо архитектурын согтуурхтай холбоотой одоо согтуугаар үйлдэгдсэн гэмтэрэг мөн одоо согтууруулгандаа хэтрүүлэх хэрэгснээс иргэдэн маань одоо хүний эрүүл мэндийн алдшгүй байдлын эсрэг тийм ээ гэмтэрэгд өртөх, хохирох ийм одоо эд зүйлээ алдах, таксинд одоо мартаж буух, ийм төрлийн гэмтрэг зөнгөлдөг учраас энэ чиглэлээр бид одоо бас ажил арга хэмжээгээ зохион байгуулахаар бэлтгэл ажиллагаа хангаад ажиллаж байгаа маа. За баярлалаа танд. Баярлалаа. За баярлалаа. Эрхэм үзэгчтэй хангард ордонд нийслэлийн цагдаагийн газрын урьдчилан сэргийлэх хилцэн ахлах мэрэгжилтэн цагдаагийн дэд хурандаа алтан зул өргөдөж оролцож бид бүхэнд мэдээлэл өглөө. Бид үргэлжлүүлэн 1-р студид ажиллаж байгаа нэвтрүүлэгч Алтан Багантай холбогдъё. За баярлалаа эрхэм үзэгчтэй хөтөлбөр үргэлжилж байна. Хөтөлбөрөө төрийн ордноос үргэлжлүүлээ. Манай сурвалжлагч Үүлэн Солонгол бүгдхэд бэлэн болсон байна. Тэгэхээр үзэгчтэй төрийн ордонд инфо одоо их эзэн Чингис хааны Мендэсний 856 жилийн ойг өгсөн хэлэлцүүлэг инфо болж байна. Тэгэхээр энэ хэлэлцүүлгээр гол хөндөж байгаа асуудал нь их эзэн Чингис хааны эгрегор буюу за нийтийн оюун санааг чиглүүлэх гэсэн энэ сэдвийн дор гол агуулга нь бол явж байна. Тэгэхээр их эзэн Чингис хаан за Монгол улсыг одоо үүсгэн байгуулах үедээ бол одоо бид нэр тухайн үеийн дайн байлдааныхын талаар ярьдаг боловч за төрийг барьж байсан тэр гол онол үзэлт баримтлалыг нь бол төдийлөн одоо орчин үед бол таниулан сурталчлах чиглэлээр бол хангалттай биш байна гэсэн ийм тайлбар мэдээллийг өгч байгаамаа. Ер нь цаашдаа Чингис хааны судлалыг хөгжүүлэх за өөрөөр хэлэх юм бол төрийн онолын талаар энэ үзэлт баримтлалыг нь бас олон нийтэд таниулан сурталчлах нь чухал байгаа гэсэн ийм тайлбар мэдээлэл өгч байсан юм. Ингээд илтгэл тавих зарим төлөөлөлөөс ямар байр суурь илэрхийлж байгааг одоо үзүүлье. Одоо нэг судалгаа хийхэд байх юм байхгүй дээ. Одоо нас ч одоо билээ явчих. Зүгээр ерөнхийдөө бол Чингис судлал тэр үеийн 13 дугаар зууны Монголын түүхийн учир хологдлыг өөртөөс билэн зөв одоо ойлгож ярилцах болсон шүү. Тэгээ ийм учраас бол ер нь сургуулиудаа болоод ихтэй сургуулиуд за тэгээ судалгааны баяр
Байгууллагууд энэ Монгол орны тусгаар төвтлөлөөр хичээлэг энэ бол тийм хит магтаж хэд олны дургүй хөрөхдөж өвдөн байдлыг гаргаж тавих хэрэгтэй байна. Ялангуяа залуучууд бол энэ талаар үнэхээр шин тухааны судалгаа явуулах хэрэгтэй. Тэгжиж бахархах хэрэгтэй, тэгжиж баярлах хэрэгтэй байхгүй юу? Баяр бахархлын төрөөчөд судалгаа нь байхгүй гэдэг чинь одоо их гэмтээд би л тэрийг бол дэмждэг байна. Удаа судлах хэрэгтэй үнэхээр тийм. За мэдээллийн манай сурвалжлагч Үүлэн Солонго төрийн эрдэнэс та бүхэн шууд дамжуулан хүргэлээ. За өнөөдөр өглөө 9 цагт хоолойдын зочид уудлын 2 давхрын зааланд эрүүл мэндийн тусламжийн чанар, өвчтний аюулгүй байдал ёс зүй сэдвт үндэсний чуулган эхэлсэн. За энэ чуулганы дэлгэрэнгүй мэдээллийг манай сурвалжлагч Эрдэнэ өрн шууд дамжуулан хүргэх гэж байна. За холбогдлоо Эрдэнэ өрөө. За баярлалаа. За тэгэхээр өнөөдөр хоолойдын зочид уудлын хурлын танхимд эрүүл мэндийн тусламжийн чанар, за өвчтний аюулгүй байдал ёс зүй сэдвт чуулган болж байна. За энэхүү чуулганд 21 аймаг 9 дүүрэг замун одоо төвийн эмнэлгүүдийн төлөөллүүд бол оролцож байна. За энэхүү чуулганд бас оролцож байгаа албаны үнэтэй би одоо ярилцах гэж байна. Тэгэхээр ер нь ёс зүй талаас яг одоо манай өнөөгийн яг эмчнэрийн мөн сувлагч тийм ээ. Одоо яг эмнэлгийн байгууллагад ажиллаж байгаа ажилтнууд ёс зүй ер нь хэрэг байгаа байна. За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Өнөөдөр эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар аюулгүй байдал ёс зүйн үндэсний чуулган болж байна. Тэр өнөөдөр хоёр үндсэн гол зүйл дээр одоо фокуслж байна. Нэгдүгээрт нь бол 2017 онд Дэлхийн эрүүл мэндийн байгууллага Токиогийн эрүүл мэндийн сайдрын ёс зүйн тунгаглаж ёс зүйн хурал болсон. Энэ хурлаар бол үйлчлүүлэгчдийн аюулгүй байдлын тухай Токиогийн тунгаглал гэж гарсан. Тэр тунгаглалын дагуу нөгөө талаар 2018 оны Дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол бүх нийтийн эрүүл мэндийг хамралтыг сайжруулах жил болго зарласан байна. Энтэй холбогдуулж эрүүл мэндийн яам эрүүл мэндийн яам энэ ёс зүйтэй холбогдлоо үндэсний чуулган зохион байгуулж байна. Мэдээж бол одоо ард иргэдээс бол үйлчлүүлэгчээс энэ эрүүл мэндийн салбарын эмч эмнэлгийн мэргэжлийн ёс зүйтэй холбогдлоо санал гомд ихээхэн гардаг. Тийм учраас 2018 онд эрүүл мэндийн яамны ёс зүйн хяналтын хорооноос эмч үйлчлүүлэгчийн ёс зүйн хэм хэмжээ түүнд баримтж байгаа дүрм журмыг шинжлэх асуудал хийгдэж байгаа. Өнөөдөр энэ чуулганы нэг зорилго бол бид нар хот хөдөө болон эрүүл мэндийн салбараас хүрэлцэж ирсэн бүх эмч эмнэлгийн мэргэжлэнээ ёс зүйн хэм хэмжээний шинжилсэн дүрм журмаа танилцуулах ийм ажил хийгдэнэ. Тэгэхээр танаа одоо ёс зүйн одоо хороонд ер нь яг ийм гомдол мэдээлэл 2017 онд хэрэг бүртгэгдсэн. Ер нь эмчнэрийн маань ёс зүйг дээшлүүлэхийн тулд яах ёстой юм зааш. Тэгээ ёс зүйн хороонд бол 2018 оны байдлаар бол 40 гаруй одоо зөвхөн манай эрүүл мэндийн яамны дэрэгдэх аймагуд болон салбар хороодууд гэж 60 гаруй ёс зүйн салбар хороодууд байгаа. Тэгэхээр ирж байгаа ёс зүйн хорооны ихэнх нь бол эмч эмнэлгийн мэргэжлийн харилцаа хандлагатай холбогдлолтой гомдол ирдэг. Тэгэхээр цаашдаа бол бид нэр эмч эмнэлгийн мэргэжлийн харилцаа хандлагыг сайжруулахын тулд соён гэгэрүүлэх үйл ажиллагааг сайжруулъя. Үйлчлүүлэгчийн эрхийг дээдлсэн чанартай хүртээмж үзүүлэхийн тулд соён гэгэрүүлэх, өөрөөр хэлбэл эмч эмнэлгийн мэргэжилтнийг ёс зүйн хэм хэмжээг дагаж мөрдөх талаар сургалт болон соён гэгэрүүлэх үйл ажиллагааг төлхөн анхаарч хийе гэсэн ийм зорилт төвшөлдсөн байна. Эмнэлгийн хүртээмж одоо сайжруулаагаас болоод одоо яг иргэдийн бас нэг бухимдал үүсдэг. За энэ магадгүй нэг эмч сувлагч нартай харилцаа хандлагыг бас жоох муугар харагдуулдаг тал байж болох зүйлийг одоо бас өнөөдөр чуулган дээр ярьж байна. Өнөөдөр маш чухал асуудал яригдж байна. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар, өвчтний одоо аюулгүй байдлын талаар яригдж байна шүү дээ. Тийм учраас мэдээж бол харилцааны өндөр хандлагатай, харилцааны өндөр түвшинд чанарын аюулгүй байдалд үр дүнтэй тусламж үйлчилгээг л эмч эмнэлгийн мэргэжилтэн хүргэх ёстой. Тэгэхээр тусламж үйлчилгээ чанартай хүргэхийн тулд харилцаа хандлага бол хамгийн чухал. Тийм учраас өнөөдрийн энэ гол чуулга бол энэ тусламж үйлчилгээний аюулгүй байдлын нэг одоо зүйл бол цаашдаа харилцаа хандлагын алдаа дутагдал гарахгүй байх талаар л бид нар эмч эмнэлгийн мэргэжилтэнтэйгээ ярилцах гэж байна. Ер нь ёс зүйн хороонд одоо энэ гомдлыг хэрхэн хилцэж шийдвэрлэх юм бол эмч эмнэлгийн мэргэжлийн ёс зүйн хяналтын хорооны ажиллах дүрм журам гэж байгаа. Энэ дүрм журмын дагуу ёс зүйн хороо бол
Эмнэлгүүд бол өөрсдийн салбар хороотой. Салбар хороодороо хэлэлцэн мэдээж бол ёс зүйн хэм хэмжээг эмч эмнэлгийн мэрэгжилтэн зөрчсөн бол алдаад арга хэмжээ авдаг. Тэр арга хэмжээнүүд нь ёс зүйн дүрм журамдаа бол заагдсан байж байгаа. За энэ арга хэмжээ бол мэдээж бол эмч эмнэлгийн байгууллагууд өөрсдөө хянан шийдвэрлэж чадахгүй бол эрүүл мэндийн яамны дэрэгдэх ёс зүйн хяналтын хороогоор хэлэлцдэг эмч эмнэлгийн мэрэгжилтний одоо ажиллах эрхийг цуслах хүртэл арга хэмжээ авч ажилладаг. Тэгэхээр магадгүй бас зарим эмч сүүлэгчнэр энд ярьж байна л да. Ер нь гэж штэ. Эмнэлгийн хүртээмж сайжирчвал бидэнтэй одоо нэг сөргөөцөлдөх тийм ээ. Иргэдийн бас нэг таагүй харилцаа бол багаснаа. Ачаал их байгаа учраас энэ талыг бас харгалзаж үзэж гэсэн тийм үзүүлэг ярьж байна. За яг мэдээж бол эмч эмнэлгийн мэрэгжилтний гарч байгаа ёс зүйн алдаа дутагдaltaй холбоотой үйлчлүүлэгчийн ирж байгаа санал гомдолтой холбогдлолтой ямар шалтгаанаас болоод байна гэдгээс судлах судалгаа нэлээд хийгддэг. Тийм учраас мэдээж бол бид нар үйлчлүүлэгчээс ирж байгаа тэр санал гомдлыг бол үйлчлүүлэгчээ дээдлсэн хэмжээ шийдэхийг бол боддог. Түүнээс биш одоо жишээлбэл ачаал их байснаас юм уу тийм ээ? Эсвэл одоо менежментийн алдаагаас ч гэдэм үү, тоног төхөөрөмж хүртээгээс ч гэдэм үү? Ийм одоо бусад гарч болох тийм эмч эмнэлгийн мэрэгжилтний тэр ачаалтай холбогдлоо зүйлийг бол бид нэрээс ярьдгүй л дээ. Тийм учраас тийм зүйл бол байдаг. Мэдээж бол очор дугаар ихтэй, тоног төхөөрөмжийн хүрэлцээ хангамж муу тийм ээ? Ажлын цагаасаа илүү хэмжээгээр одоо үйлчлэгээ үзүүлэхийг шаарддаг. Ажил тарсны дараа бол үйлчлүүлэгч ирээд үүсгэхэд бол үзжил таарна. Тийм учраас ийм зүйлүүдийг бол бид нэр судалгаа шинжилгээр ямар зүйл дээр өргөдөл гомдол гараад байна үйлчлүүлэгчээс гэдгийг бол судалдаг. Тийм учраас эмнэлгийн менежментийн зохион байгуулалтын асуудал ёс зүйн алдаа дутлалыг гаргахад бас их анхаарах хэрэгтэй байдаг. За баярлалаа, чуулганд амжилт хүсье. За баярлалаа, амжилт хүсье. За тэгэхээр яг өнөөдөр болж байгаа эрүүл мэндийн тусламжийн чанар, өвчтөний аюулгүй байдал, ёс зүй сэдвүүдэд чуулган бол одоо 2 өдөр үргэлжлэх юм байна. За чуулганаас үзэгч та бүхэнд эхний мэдээлэл өргөлээ. За хэсэг хугацааны дараа үргэлжлүүлэн дараагийн зочнотойгоо уулзах болно. За баярлалаа. Мэдээллийг манай сурвалжлагч Эрдэнэ өрн та бүхэнд шууд дамжуулан үзүүллээ. Одоо үргэлжлүүлэн та бүхэнд энэ цагт хүрэх зарим мэдээний товчийг танилцуулж байна. За гадаадын иргэн харьяатын газрын дарга мөрөн Америк гэрүүлд үрчлэгдсэн Монгол хүүхдүүдтэй уулзлаа. За хангар дордонд бид Монгол Улсын их сургуулийн захирал Төмөр Баатрыг урьсан. Мөн орон нутгийн шинэ мэдээллийг та бүхэн энэ цагт авч үзээрэй. За эдгээр болон бусад үйл явдлын мэдээллүүдийг бид та бүхэнд шууд дамжуулан үзүүлэх болно. За шатхууны үн өсснийг бууруулах шаардлага тавьж иргэд өнөөдөр төрийн ордныг гороолон жагслаа. Иргэн цэгмэд нефт төвхийг түүний үн өсснийг эсэргүүцэж жагсаал хийх хүсэлтийг нийслэлийн Сүхбаатар дүүргийн засаг даргад хандан тавьж зөвшөөрөл авсан байна. 2018 он гарснаас хойш шатхууны үн хэд дахин өсөж тэр хэрээр бараа бүтээгдэхүүний үнд нөлөөлж байгаа. Засгийн газраас онцгой албан татварыг бууруулах зэрэг арга хэмжээ авч жижиглэнгийн үнийг өсгөхгүй байхыг зорж байгаач энэ амьдрал дээр хэрэгжихгүй байна. Үүссэн асуудалтай холбоотой өнгөрсөн 7 хоногоос эхлэн улсын их хурлыг тарахыг шаардсан жагсаал Сүхбаатарын талбайд болж байгаа. За үүний үргэлжилд энэ удаагийн иргэдийн автомашинтай жагсаал байсан. Бензиний үн өсөхөөр дагаад бараа бүтээгдэхүүний үн ханш өсдөг. Тиймээс төр заавал оролцож тогтоон барих ёстой гэж жагсагчид үзэж байна. Мөн АИ-92 бензиний үнийг 1500, дизель түлшийг 1800 төгрөг тогтоохыг шаардаж байгаа юм байна. Жагсаал 5 хоног үргэлжлэн шатхууны үн нэмэгдснээс болж зарим аймагт хүндрэл үүссэн тухай мэдээлэл мөн бидэнд ирж байна. За тухайлах юм бол Хөвсгөл аймагт шатхууны үн нэмэгдсэний улмаас хот төгчл үйлчилгээний төвийн төсөвт суудсан шатах тослох материалын зардал үндсэндээ дууссан. Энэний улмаас хог ажил төр зогсоод байна. Харин Баяуулгийн аймагт зарим компаниуд 2-ны өдрөөс эхлэн үнэ 20-оос 100 хүртэлх төгрөгөөр нэмээд байгаа юм байна. За бүгд найрамдах Казахстан улсын Сефилиний нэрэмжит Казахын хөдөө аж ахуйн техникийн сургуулийн магистрийн ангид суралцж байгаа Монгол оюутан Нурсултааны зураг төслийн дагуу тус улсын Астана хотод 38 айлын тансаг зэрлэлийн орон сууцыг барихаар боллоо. Нурсултааны хувьд 2017 онд Оросын улбооны улсын Санкт-Петербург хотод тус улсын барилга архитектурын их сургуулийг дүүргэж энэ жилээс Астана хотод магистрт суралцж байгаа юм байна. Хичээлийн бус цагаараа Сан Саулы тэмээх компанид ажил хийдэг. Түүнчлэн одоо Алматы хотод баригдах 4000 тонн ногоо хадгалах хүчин чадалтай агуулга, Актобе мужид баригдах спорт цогцлбор болон Дорнод Казахстан мужид баригдах музейн барилгын зураг төсөл дээр ажиллаж байгаа юм байна. За 1000 жилийн түүхтэй цайны соёлыг түгээж яваа
Тус улсын Иян хотын Анихуа шаан муж цай үйлдвэрлэлээр улсдаа тэргүүлдэг. За энэ давуу талаа ашиглан хөгжил буурай бүс нутагт тооцогддог хэдий ч иргэдийнхээ амжиргааг дээшлүүлэх зорилт тавьж бодит ажлуудыг хийж эхэлсэн байна. Ингээд энэ тухай мэдээллийг одоо үзүүлье. Анихуан хятадын Хүнан мужийн төвөөс умард зүгт байрладаг. Ой модод хожигдсон уулархаг бүс нутаг. Байгалийн үзэсгэлэн ихтэй хэдий ч иргэдийнх нь амжиргаа бүс нутгийн хөгжил нь тийм ч сайн биш. Тиймээс бодлогоор тус мужийн бүтээн байгуулалтыг эрчимжүүлж хуучны барилга байшингуудыг шинжилж эхэлжээ. Хамгийн гол онцлог зүйл нь энэ нутагт ургасан хар цай эртнээс алдартай. 2009 онд Анихуагийн хар цай нь үндэсний хэмжээний нэрийн бүтээгдэхүүн болсон бол 2015 онд дэлхийн хэмжээний үзэсгэлэн ярамгаас алтан медаль авчээ. 2017 оны байдлаар 75 мянган тонн цай үйлдвэрлэж, нийт өртгөн нь 15 тэрбум юанд хүрсэн. Хятадын хар цайны үйлдвэрлэлийн томоохон бааз болсон газар юм. За 1 сая 80 мянган хүн амтай бүгд найрамдагчдад ард улсын Анихуа мужийн онцлог бол хар цайны үйлдвэрлэл. Хүн амаа ядуурлаас гаргахын тулд 2020 он гэхэд одоо цайны борлуулалтаараа дэлхийд тэргүүж цайнаас олох орлогоо 50 тэрбум юанд хүргэх зорилт тавьсан тус хотод хар цайны соёлын 6 дугаар их наадам болж байна. За хар цайны онцлогийг сонирхохоор 40 мянга орчим зочид төлөөлөгчд тус хотод ирсэн байна. Би Сичуан мужаас ирсэн. Жил бүр энэ цайны наадамыг зорж ирж оролцдог. Энэ жил илүү сонирхолтой болж байна. Бүс нутгийн хөгжлийн түргэсэхийн тулд өөрсдийн нөөц судалцаагаа ашиглан цайны үйлдвэрлэлд анхаарал хандуулж байгаа энэ туршлагыг би нутагтаа нэвтрүүлэх бодолтой байна. Анихуа хотын удирдлагууд их зөв бодлого баримталж байна. Ядуурлыг бууруулахын тулд зөвхөн бэлэн мөнгө өгөх биш, цайны үйлдвэрлэлийг дэмжиж, иргэдэд ажилтаа орлоготой болгож байгаад талархаж байна. Хар цаг бид өдөр тутамдаа хэрэгэлдэг. Бидний амьдралын салшгүй нэг хэсэг болсон гэж болно. Улс орны зүгээс хар цагаар дамжуулан ядуурлаас гаргахад ач холбогдол өгч бодлогоор дэмжиж байгаад баяртай байна. Нутгийн иргэд бидний нүдэнд харагдах олон ажлыг хийсээр байна. Анихуа дүүрэгт цайгаар дамжуулан улс орныхоо хөгжил ард иргэдийнхээ амжиргаанд эергээр нөлөөлж байгаа цайны үйлдвэрүүд олон. Тэд бүгд 2 жилийн дотор борлуулалтаа өсгөн иргэдээ ядуурлаас гаргах амлалтыг цайны соёлын наадмын үеэр олон мянган хүмүүсийн өмнө амлалт өгсөн юм. Энэ бол компаниуд нийгмийн хариуцлагаа хүлээж чадаж байгаагийн бодит жишээ. Бас хэрхэн зөв зүйлээ брэнд болгож түүгээрээ дамжуулан хөгжилд хүрэх боломжтойг харуулж байгаа хэрэг гэдгийг цайны соёлын наадамд оролцогчид үнэлж байлаа. За өнөөдөр төрийн ордонд Ихэвсэн Чингис хаан Тэмүүжний мэндэлсний 856 жилийн ой Монгол ухрахлын өдөр зориулсан одоо Монгол улсын ерөнхийлөгчийн дэргэдэх иргэний танхимд Ихэвсэн Чингис хааны эгрегор буюу нийтийн оюун санааг чиглүүлэх сэдвт эрдэм шинжилгээний хэлэлцүүлэг болж байгаа. За хэлэлцүүлгийн эхний мэдээлэлээс манай сурвалжлагч Үүлэн Солонго төрүүгийн цагт холбогдож хүргэж байсан. Тэгвэл Үүлэн Солонготой дахин холбогдож яг одоо үүсэж байгаа. Яг одоо энд болж байгаа дэлгэрэнгүй мэдээллийг хүргэж байна. Баярлалаа. Тэгэхээр бид хоёр дахь удаа холбогдож мэдээлэл хүргэж байна. Чингис хааны эгрегор буюу нийтийн оюун санааг чиглүүлэх энэ хүү хэлэлцүүлгээс бид илтгэл тавих одоо судлаачдаас та бүхэнд мэдээлэл хүргэж байна. Тэгэхээр өнөөдрийн хувьд монголчуудын тэнгэр үзэл Монголын нууц товчонд тусна сэдвэр Монгол Улсын соёлын гавьяа зүтгэлтэй академич Даршнымгоо илтгэл тавих юм аа. Тэгэхээр таны хувьд одоо энэ илтгэлээрээ ямар мэдээллийг онцлог өргөх гэж байна? Түрүүн бол Бирагой хэлэхдээ бид нэр одоо социализмын үеийн судалгаанууд яваад байна Чингис хааны чиглэлээр. Тэгээ бид нэр энийг орчин үед шинжлэх ухааны үндэслэлтэйгээр гаргаж одоо шин судалгаануудыг хийх хэрэгтэй байна гэж ярьж ирсэн л та. Таны судалгаа юугаар онцлог вэ? Тэгээ ер нь Чингисийн холбогдолтой сэдвэр зөвхөн монголчууд бид ч биш дэлхийд dayanаараа их сонирхох анхаарах болж л дээ. Зүгээр яг Бирагой социализмын үеийн гэдэг чинь юм янз бүрээр л байгаа. Түүхэн таланч тиймэрхүү явж магадгүй. Ер нь бол өнөөдөр бид нэр Чингис хааны оюуны өврөө Чингис хаан ямар юмыг мэдэж яаж ухаарч тэрийг яаж ажил үйл болгодог байж ямар арга барилтай хүн байдаг гэдгийг бол одоо анхаар судална гэдэг бол маш чухал байна. Ягаад гэвэл энэ бол их амжилт олдсон түүх байхгүй өөрийнхөө ажил үйлээр. Тэгээ Чингисийн одоо бүх судлаачид хэлнэ л дээ. Ер нь бол оюуныг асар их хүндэлдэг. Эрдэмтдийн үгийг заавал сонсож явах ёстой гэж үздэг. За тэгээд өөртөө бол одоо тэнгэрийн янз бүрийн мэдээллийг одоо хэрэгжилж чадах тэр чадвартны нэг байсан гэдэг нь бол одоо мэдгцээр л байгаа юм л да. Тэгэхээр сүүлийн үед бол энэ тэнгэр судлалын ухаан гэдэг бүр тийм шинжлэх ухааны шин салбар үүсээд одоо тэнгэр судлаач нарын олон улсын хурлыг бол одоо эх жил Киргизд хийн 8 дахь удаага хийх гэж байна. Тэгэхээр манайхан бол
эхний өдрөөс нь эхлээд энэ хуралд оролцож байгаа. Тэгэхээр олон Манайд одоо яг энэ чиглэлийн судалгаа шинжилгээний ажил ямар? Энэ чиглэлийн судалгаа бол дөнгөж жил эхэлж байгаа. Оролцооч их бага байгаа. За ер нь бол одоо эрдэмтэд юу гэж байна гэхээр энэ тэнгэрийн хүч одоо юу гэдгийг тэнгэрийн биднэрт илгээж байгаа тэр мэдээллийг бид нэр авч чадж байна уу юу? Тэр нь ер нь ах боломжтой юу? За тэгээ юу гэж энэ түүхэн туршид тэрийг ойлгож ирсэн бэ гэдгийг бол эхний үед бол судалж байгаа. Ойлголтын нэгдсэн хэлтэй болохын тулд бол тайлбар толинууд бол хийж байгаа. За энэний суурин дээр нь бол олон эрдэмтдийн баг одоо тэр сурах бичгийг чих юм энэ шаттай явж байгаа. Тэгэхээр тэрэнд бол манайхан одоо хүч суртаач гэсэн оролцож байгаа нь бол одоо бас чухал байна. Цаашдаа ч одоо олон судлаач нар оролцох байх. Тэнгэрийн одоо хүчийг юм уу тэнгэрийн одоо биднэрт илгээж байгаа биднэртэй харьцаж байгаа ер нь энэ орчлон ертөнцийн холбоо харилцааг бол мэдэрч мэддэг хүмүүс бол одоо нэг хэдхэн хуйлгаач ч юм уу лам нар ч юм уу одоо бөө нар ч юм уу гэж бодож байгаа л да одоо бол гэхдээ нарийн давал тийм биш юм. Нарийн давал одоо хүн болгон тэр мэдээллийг авж байгаа. Өөрөө одоо чадвар янз бүрийн төвшөнд байгаа болохоос тэгээс одоо бурхан багш хүн болгон бурхан гэж хэлдэг нь бол одоо тийм учиртай юм л да. Тэр мэдээллийг бид нэр авч болно, өөрөө ойлгож ухаарч болно, тэрийг зөв хэрэгжилж болно гэдэг. Тэгэхээр бол энэ мэдээллийг сайн мэдээллийг бол Чингис хааныг бол авч чаддаг шаггүй чадвартай байсан гэж бодож байгаа. Та түрүү хэллээ сүүлийн асуулт эрдэмтдийнхаа үгийг их сайн сонсдог байсан. Төрийн бодлогын түвшинд бас энэ эрдэмтдийн бас оролцоо их байсан гэж хэллээ шүү дээ. Энийг та тодтогч хэлээч. Бид орчин үед бас эрдэмтдийнхаа үгийг сонсох гань гэдэг шүүмжил явдаг шүү. Эрдэмтэд гэдэг чинь хэн бэ? Арай илүү юм мэдсэн хүмүүс шүү дээ. Тэгэхээр арай илүү юм мэдсэн хүнээс үг сонсно гэдэг бол маш чухал. Тэгэхээр Чингис хааны үед бол тэрийг мэдчихсэн, тэрийг ч өөрөө сургаж байсан байгаа. Тэгэхээр бол бид нар өнөөдөр бол тэрнтэй холбоот хэлэхэд бол эрдэмтэд нь ч нэг талаар үгэн хэлэхгүй. За хэлдгийм байна гэхэд нөгөө хин ч сонсдгүй юм л үе болох гэдэг юм л да. Тэгэхээр эрдэмтэд ч гэсэн мэддэг юм а түгээж дэлгэрүүлж хөргөж явах хэрэгтэй. Тэр үгийг нь бол одоо бас төрөнч одоо ард түмэнч ажил үеийн бүхэл хүрээнд хэрэгжилж чаддаг л байх хэрэгтэй л да. Баярлалаа танд. Үзэгчтэй Монголын мэдээллийн та бүхэн төрийн ордонд олж байгаа. За их эзэн Чингис хааны эгрегор буюу нийтийн оюун санааг чиглүүлэх энэхүү эрдэм шинжилгээний хилцүүлгээс мэдээлэл өргөжлүүлэн хүргэлээ. Тэгэхээр тун удахгүй бас үндсэн илтгэгч яг энэ чиглэлээр хилтгэлийг тавих болно. За бид та бүхэндээ цагийн үрд мэдээллийн хөтөлбөрөөр энэ тухай бас дэлгэрэнгүй сурвалжилгааг үзүүлэх болно. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. За баярлалаа Үлэн Солгоо. За яг одоо манай орон нутаг дахь сурвалжлагчид мөн мэдээлэл ирүүлсээр байна. Дараагийн мэдээг Дорн аймгаас ирүүллээ. Дорн аймгаас бүгд найрамдах Ядард улсын Манжуур хотын чиглэлд улс орондын зорчигч тээвэр хэсэг хугацаанд зогсоод байсан. Тэгвэл энэ өдрүүдэд Дорнд Манжуур Дорн чиглэлийн зорчигч тээврийн автобус үйлчилж эхэлсэн байна. За энэ чиглэлд Дорн аймгийн автотээврийн төвтэй гэрээ байгуулсан компаниуд зорчигч тээвэрлэж байгаа. Хуваарийн дагуу даваагаас баасан гарах тогтмол өглөө 7 цаг 30 минутаас автотээврийн төвөөс хөдлөн за үний хувьд нэг талдаа 48,800 төгрөгөөр үйлчлэхээр болсон байна. За Дорн аймгаас мэдээлсэн 11-р сарын 8-ны өдөр Монгол улсын одоо замын үүд бүгд найрамдах Ядард улсын Эрийн хотын Хилийн бомбд амархаар болоод байгаа. Хилийн бомбд тэдгээрийн дэглэмийн тухай хоёр улсын засгийн газрын 2004 оны хэлэлцээрийн дагуу Монгол Хятадын Хилийн автозамын бомбтууд 11-р сарын 8-ны өдөр буюу их эзэн Чингис хаан мэндэлсэн бэлгийн тооллын өвлийн тэргүүн сарын шинийн нэгэн мөн 2018 оны 11-р сарын 26-ны өдөр буюу бүгд найрамд тулс тунхагласан өдөр тус тохиож байгаа тул ажиллахгүй болохыг мэдэгдэж байна. Харин олон улсын галт тэрэг болон нисэх онгоц хуваарийн дагуу зорчих юм байна. Дараагийн мэдээг Өвөр хангай аймгаас манай сурвалжлагч ирүүлж байна. Энэ жил байгаль орчин аялал жуулчлалын яамнаас олгосон тусгай зөвшөөрлийн дагуу 18 ан амьтныг Өвөр хангай аймгийн 6 сумын нутгаас агнсан. Тодруулах юм бол Хайрхан дулаан, Нарийн тэйл, Баруун баян улаан сумдаас 7 угалц, Богд Нарийн тэйл сумдаас 9 тэг, Бүрд сумаас 2 халиу бугыг хууль тогтоомжийн дагуу агнаж төлбөр хураамж нь сумын төсөвт орсон. Мөн Бүрд сумын нутагт Арабын нэгдсэн улсын отог байрлаж 7 шонхорыг барьсан. За 50 гаруй сая төгрөгийг сумын төсөвт төвлөрүүлсэн байна. Гадаадын иргэн тусгай төлбөр төөгөөр агнуулах агнуурын амтны олзуурын жишг үн төлбөр хураамжийн хэмжээгээр нэг угалзыг 35 сая төгрөг, харин нэг шонхор шувууг 6.4 сая төгрөгөөр үнэлдэг. Тусгай зөвшөөрлгүйгээр агнасан тохиолдолд амтны тухай хуулийн дагуу хариуцлага тооцох ийм журамтай байд юм байна. За орон нутгийн мэдээллүүдээ өргөнжлүүлэн хүргэе. Дараагийн мэдээг Увс аймгаас ирүүлж байна. За хүрээлэнгүй орчны эсрэг гэмт хэрэг
одоо энэ амьд бол гарсаар байгаа. Сүүлийн жилүүдэд хууль бусаар ан агнах, мод бэлтгэх, ашигт малтмал олборлох зэргээр хүрээлэн буй орчны эсрэг гэмт хэрэг цөөнгөө гарахулсан. Тодорхойлбол энэ оны эхний 10 сарын байдлаар Увс аймагт энэ төрлийн гэмт хэрэг 6 бүртгэгдэж, энд хамааралтай 11 иргэнд ял шийтгэлийн хариуцлага оногдуулаад байгаа юм байна. Хүрээлэн буй орчны эсрэг гэмт хэрэг нь байгалийн нөөц, дагалдах, баялаг, ан амьтныг хууль бусаар агнах, олборлох явдал өгөөд ихэвчлэн эдийн засгийн үр өгөөж талаас энэ төрлийн гэмт хэрэг үйлдэгддэг байна. Дараагийн мэдээг Ховд аймгаас ирүүлж байна. Ховд аймаг дахь бүсгийн онцлогоо эмчилгээний төв иргэд үйлчлүүлэгчдийн хүлээгдэл чирэгдлийг бууруулах зорилгоор техник технологийн шин дэвшлиг үйлчилгээндээ нэвтрүүлж цахим бүртгэлд урьдчилан цаг авч үйлчлүүлэх тусгай дугаартай болсон. Бүсгийн онцлогоо эмчилгээний төвд хандаж эмнэлгийн тусламж үйлчилгээ авахыг хүссэн иргэн бүр аймгийн төв, Сум, Баг, Улаанбаатар хот бусад аймагуудаас буюу утасны сүлжээ холбогддог аль ч газраас холбогдоод эмчид үзүүлэх өдөр цагаа урьдчилан захиалж үйлчлүүлэх боломжтой болсон байна. За дараагийн мэдээг мөн Дорногов аймгаас ирүүллээ. Замын үд бомбдох хэлийн мэрэгжлийн хяналтын албаны лабораторийн шинжилгээгээр Шинэ Зеланд улсаас импортлсон жимсэх нь шаардлага хангаагүй тул экспортлогч улс руу буцаасан тухай мэдээлж байна. Хэлийн мэрэгжлийн хяналтын албанаас хүнсний аюулгүй байдлыг хангахад иргэн таны оролцоо аяны хугацаанд Дорногов аймгийн замын үд бомбтын том аврын автомашины хяналтаар нийтдээ 713 аж ахуй нэгж 7 иргэний импортлсон 31 мянга гаруй тонн бараа бүтээгдэхүүнийг хяналтанд хамруулсан. Түүнчлэн хаяг шошгын зөрчилтэй дагалдах бичиг баримтгүй, гарал үүсэл тодорхойгүй жимсэх нь махан бүтээгдэхүүн эмийг экспортлогч улсад нь буцаасан байна. Хэлийн мэрэгжлийн хяналтын албанаас сарын аяны хүрээнд импортлогч аж ахуй нэгж иргэдэд 3 удаагийн сургалтыг хийгээд байгаа юм байна. Иргэн үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн радиогийн МНБ цэгийн сайт цаг минут тутам уншигч, үзэгч, сонсогч олондоо мэдээллүүдэд шинжилэн хүргэсээр байдаг. Тэгвэл энэ цагт МНБ цэгийн сайтын онцлог мэдээлэлээс хүргэхээр ууган баяр студид ажиллаж байна. За баярлалаа үзэгчдээ дахин өдрийн мэнд хүргэе. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн дэргэдэх үндэсний олон нийтийн цахим сүлжээ МНБ цэгийн сайт үзэгч та бүхэнд сонирхолтой мэдээллийг цаг бүхэнд шинжилэн хүргэж байгаа. Үзэгч та бүхэн үзэж, сонсож, унших гэсэн 3 боломжтойгоор та бүхэн МНБ цэгийн сайт руу нэвтрэн орж дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой. За одоо энэ 4 дахь 5 дахь өдөр бол одоо Монгол бахархлын өдөр тохиож байгаа учраас одоо бүх нийтээрээ амарж байгаа. За тухайн өдрүүдэд бас болох сонирхолтой Монгол бахархлын өдөртэй холбоотой зарим нэгэн мэдээллээс үзэгч та бүхэндээ бид үндэсний олон нийтийн цахим сүлжээ МНБ цэг сайтаас дараах мэдээллүүдийг бас үзэгч та бүхэндээ бид онцлог хүргэх гэж байна. За Монгол бахархлын өдрөөр хүчит 128-ын бүхийн барилдаан болно. За Хэзэн Чингис хааны мэдэлсний 856 жилийн Монгол бахархлын өдөр энэ сарын 8-ны өдөр тохиож байгаа. Монгол улсын ерөнхийлөгчийн 2012 оны 1-р сарын 9-ний өдрийн 4 тот зарилгаар их эзэн богд Чингис хааны мэндэлсэн өдрийг холбогдох ажлын хэсгийн дүгнэлт болгон Шинжлэх ухааны академийн саналд үндэслэн албан ёсны болгож бэлгийн тооллын өвлийн тэргүүн сарын шинийн нэгэн гэж тогтоон уг өдрийг Монгол бахархлын өдөр болгон тэмдэглэн өнгөрүүлэх байхаар тогтсон байдаг. За энэ өдрийг бүх нийтийн амралтын өдөр болгон одоо тэмдэглэн өнгөрүүлэх мөн зарилгыг бол гаргасан байдаг. Энэ жил уламжлал ёсоор Монгол бахархлын өдөрт зориулан чансаа өндрөх хүчит 128 бүхийн барилдаан буян тухай спортын ордонд 2018 оны 11-р сарын 8-ны өдрийн 14 цагаас эхэлнэ. Үзэгч та бүхэн тус барилдааныг Монголын үндэсний олон нийтийн телевиз болон Монголын үндэсний олон нийтийн телевизийн захим хуудас болох Mongolian National Broadcaster Facebook хуудасаар за мөн MNB цэг сайтаар шууд хүлээн авч үзэх боломжтой. Сонирхолтой 2017 оны буюу одоо өнгөрсөн жилийн Монгол бахархлын өдрийн барилдаанд 128 хүчит бүхийн барилдаанаас Говьалтай аймгийн Чандман сумын харьяат Хантаашир бүхийн дэвжээ Туушин компани бүх Монгол улсын гард Ганбаатар төрүүлж Дундгов аймгийн Эрдэнэлаа сумын харьяат Алдар биеийн тамир спортын хорооны бүх Монгол улсын эдэр начин даш үзүүрлэж байсныг үзэгч та бүхэн санаж байгаах. За тэгвэл энэ жил буюу одоо 2018 оны 11 сарын 8-ны өдөр буян тухай спорт цогцлборт Монгол бахархлын өдрийн хүчит чансаа өндөр 128 бүхийн барилдаан болох нэ. За тэгээд тус барилдаан бол 14 цагаас эхэлнэ. Энэ нөхөө 14 цагаас эхлэх барилдааныг та бүхэн Mongolian National Broadcaster гэж одоо үндэсний олон нийтийн одоо телевизийн маань цахим хуудас буюу Facebook хуудасаар та бүхэн одоо шууд лайвыг хүлээн авч үзэх боломжтой. За манай Монголын үндэсний олон нийтийн телевиз үзэгч та бүхэндээ шууд дамжуулан энэхүү барилдааныг хүргэх болно. За тэгэхээр
Монгол бахархлын өдөрт бас холбогдуулан Чингис хааны одонг одоо олгодог. Тэгвэл энэ жил одоо Чингис хааны одон олохгүй болсон гэсэн одоо энэ тогтоол гарсан байгаа. Энэ талаарх одоо мэдээллийг та бүхэндээ олон нийтийн цахим сүлжээ МНБ-ийн сайтаас хүргэж байна. За их эзэн Чингис хааны мэндэлсний ойг тохиолдуулан жил бүр улс орныхоо тусгаар тогтнол бүрэн эрхэд байдал үндэсний эв нэгдлийг батлан бэхжүүлэх төрч ёс түүх ёсныхоо уламжлалыг гүнзгий судлаж хойч үедээ өвлүүлэн тэдгээрийг дэлхийд дахин сурталчин таниулах үйлсэд үнэтэй хувь нэмэр оруулж төр нийгмийн үндэсний өмнө онцгой гавьяа байгуулсан нэг иргэнийг Монгол улсын төрийн дээд шагнал тэрүүн зэргийн одон Чингис хаан одонгоор шагнадаг уламжлалтай. За тэгвэл энэхүү уламжлалыг одоо 2015 оноос эхлэж явуулсан бол одоо энэ 17 онд энэ 18 онд л олохгүй. За нодон жил бол одоо Монгол улсын гавьяа тамирчин Монгол улсын хөдөлмөрийн баатар Олимпийн авраг Найдангийн Төвшин баяр одоо энэ шагналыг бол авж исэн байгаа. За тэгэхээр энэ одоо Чингис хааны 1-р зэргийн одоо төрийн дээд одонг бол энэ жил олохгүй болсон гэсэн мэдээллийг үзэгч та бүхэндээ бид МНБ-ийн сайтаас онцлон хүргэлээ. За та бүхэн Чингис хааны одонгоор хин одоо ямар гавьяатай хүмүүс шагнагдаж байсныг МНБ-ийн сайт руу нэвтрэн орж он цагийн дараалалтай нь дэлгэрэнгүйгээр нь хүлээн авч үзэх боломжтой. За үзэгч та бүхэндээ хүрэх дараагийн мэдээлэл бол төрийн албан хаагчдын одоо хуулийн онцлог зохицуултын талаарх сургалт зохион байгуулагдсан байгаа. Энэхүү сургалтнаас манай МНБ-ийн сайтын сэтгүүлчид маань мэдээлэл бэлтгэж ирснийг та бүхэндээ онцлог хүргэх гэж байна. За төрийн албаны тухай хуулийн онцлог зохицуулалтын талаарх сургалтыг зохион байгуулсан байгаа. За энэхүү та бүхэнд элэгснээр харагдах зурагнаас бас энэ сургалтыг хэрхэн явагдаж байгаа талаар харж болно. За өнөөдөр нийслэлийн авто замын хөгжлийн газраас удирдлагын академийн багш, хууль зүйн ухааны доктор, дэд профессор Алтан Зулыг урьж нийт албан хаагчдаа төрийн албаны тухай хуулийн шинжилсэн найруулга онцлог зохицуултын талаар сургалт зохион байгуулсан байгаа. За энэхүү сургалтын зорилго нь 2019 оны 1-р сарын 1-ээс дагаж мөрдөгдөх өхөөр шийдвэрлсэн за төрийн албаны шинжилсэн найруулгын талаарх хуулийг судлан төрийн албаны мэрэгсэн тогтвортой ил тод хариуцлагатай байх эрх зүйн үндэснийг бүрдүүлэх төрийн албаны төв байгуулга за төрийн албан хаагчийн эрх зүйн байдал нийгмийн баталгааг тодорхой болгохын одоо харилцааг зохицуулах төрийн албан тушаал тавигдах шаардлага юм. Хууль зөрчсөн албан хаагчид хүлээлгэх хариуцлагын зохицуултыг боловсронгуй болгох зэрэг нэмэлт талаар тодорхой тайлбар өгж ойлголтынхоо энэхүү сургалтыг бол сургалтанд хамрагц хүмүүст өгсөн байгаа. За тус сургалтанд нийтдээ байгууллагын 45 албан хаагч оролцлоо гэсэн мэдээллийг МНБ-ийн сайтад онцлсан байгаа. За үзэгчдээ үндэсний олон нийтийн цахим сүлжээгээс бид бүхэн олон сонирхолтой мэдээллийг онцлон хүргэж байгаа. За мөнх тэнгэрийн бичиг 2018 Монгол уран бичгийн үзэсгэлэн бол нээлттэй хийх талаар мэдээллийг та бүхэндээ хүргэсэн. За энэхүү мэдээллийг бас та бүхэндээ дахин товчхон хүргэхэд энэ одоо ямар учиртай вэ гэхлээр Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилгаар их эзэн Чингис хааны мэндэлсний бахархалт өдөрт зориулан уламжил болгон зохион байгуулж мөнх тэнгэрийн бичиг 2018 Монголын уран бичлэгийн олон улсын үзэсгэлэнгийн нээлт Монголын уран зургийн галерейд за өнөөдөр 11 цагаас одоо нээхэр болж байгаа. За Монголын хүүхдийн урлан бүтээгдэхүүн өнөөдрийн 14 цагаас бас нээлт болно. За энэхүү мэдээллийн талаарх бас дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэн үндэсний олон нийтийн цахим сүлжээ МНБ-ийн сайтаас хүлээн авах боломжтой. За ингээд мэдээнийхээ хэсэгт үзэгч та бүхэндээ үндэсний олон нийтийн цахим сүлжээгээс дараах мэдээллүүдийг бид бүхэн онцлог хүргэлээ. За баярлалаа. Уган баяраа. За мэдээлэл сонирхолтой байлаа. Дараагийн цагт шинэ мэдээлэлтэй хэрэгэд уулзцгаая. За өнөөдөр холидейн зочид буудалд эрүүл мэндийн тусламжийн чанар өвчтний аюулгүй байдал ёс зүй сэдвт үндэсний чуулган болж байгаа. Энэ чуулганы дараагийн мэдээллээс манай сурвалжлагч Эрдэнэ өрн шууд дамжуулан хүрэхэд бэлэн болсон. За баярлалаа. За тэгэхээр эрүүл мэндийн тусламжийн чанар өвчтний аюулгүй байдал ёс зүй сэдвт чуулганаас үргэлжлүүлэн үзэгч та бүхэнд мэдээллийг хүргэж байна. За тэгэхээр миний хажууд эрүүл мэндийн яамны эмнэлгийн тусламжийн газрын албан үүргийн төр орлон гүйцэтгэгч за Батөвшин байна. За тэгэхээр яг өнөөдрийн чуулган ямар онцлогтой чуулган бэ? За өнөөдөр бол эрүүл мэндийн байгууллагууд дах эмнэлгийн өвчтний аюулгүй байдал, эмнэлгийн тусламж үйлчилгээний чанарын асуудлаар чуулж ярилцж байна. Ер нь бол энэ асуудлыг бол Монгол улсын эрүүл мэндийн байгууллагууд бол 1997 оноос хойш бас нэлээд хүчтэй ярьсан орчин үеийн чиг хандлага энэ талаар бол ярьж ирсэн. Олон эрх зүйн бичиг баримт гарсан. Олон одоо байгууллага нэгж баг ажилтдаг. Нийтдээ бол 600 гаруй хүмүүс энэ асуудал дээр ажилтдаг. Тэгээд өнөөдөр 21-р зуунд одоо бас дэлхий өөрөө хөгжиж байна. Манай улс хөгжиж өөрчлөгдөж байна. Хүмүүсийн
мэдлэг боловсрал мэдээлэл бас хөгжиж өөрчлөгдөж байна. Тэгэхээр энэ цаг үед одоо эрүүл мэндийн байгууллагуудад бас эмнэлгийн тусламж үйлчилгээтэй холбоотой эрсдэл өвчтөнд одоо бас аюултай тийм тусламж үзүүлэх хүндрэл гарах ямар нэгэн ийм одоо алдаа зөрчил гарах энэ асуудлууд бас нэлээд гарч байгаа учраас эднэрийг одоо орчин үеийн шаардлаганд хангаж нийцүүлж одоо өөрчлөхөд бид юуг анхаарах вэ? Ямар зохион байгуулалт хийх вэ? Одоо юу биднэрт тулгамдж байна? Ямар эрх зүйн зохицуулалт байна? Олон улсын туршлага юу байна? Энэ талаараа одоо ер нь ярилцж байгаа. Тэгэхээр энэ чуулганыг би ер нь яг энэ жил биш ер нь яг анх удаа зохион байгуулж байгаа гэж яг ойлголоо энэ зүйл. За бид нар эмнэлгийн тусламж үйлчилгээний чанарын асуудлаар манай салбарын хувьд бол олон жил ярьсан асуудлоо. Энэ бол ер нь маш их үйл ажиллагаа зохион байгуулагдаж нэлээд бас үр дүн төрж амжилтанд хүрсэн ийм туршлагууд бий. Тэгвэл сүүлийн үед бол одоо бас ерөнхийдөө бол нэгдсэн ийм хурал зөвлөгөөн бол зохион байгуулагдсангүй. За тэгээ эрүүл мэндийн яамд бол 18 оны 4 сараас эхлээд эмнэлгийн тусламжийн чанар аюулгүй байдлын хилтэс гэж ажиллаж эхэлж байгаа. За эрүүл мэндийн хөгжлийн төв гэж одоо манай бас хэрэгжүүлэгч чухал байгууллага уу. Энэ дээр бас тодорхой алба ажилладаг. За тэгээд энэ шинээр одоо хилтэс байгуулна гэдэг бол одоо бодлогын төвшөнд төр засгийн зүгээс одоо юу анхаарах вэ? Энэ одоо эмнэлгийн тусламж үйлчилгээний чухал асуудал гэдэг нь бол одоо хаасаагүй ойлгомжтой болсон учраас бодлогын төвшний зохицуултыг хийхээр энэ хилтэс байгуулагдаад тэгээд одоо өөрснийхөө мэрэгжилтнүүдтэй эхний ээлжинд энд бас төрийн бус байгууллагын төлөөллүүд, иргэдийн төлөөлөл, олон нийтийн байгууллагын төлөөллүүд бас оролцож байгаа. Тэгээд юу хийх вэ гэдэг тал руугаа одоо эхний энэ 4-5 сарын хугацаанд бэлдсэн эрх зүйн бичиг баримт, санал, зорилго, төлөвлөгөө байгаа 22 он хүртэл хэрэгжүүлэх төлөвлөгөө хүртэл гаргасан. Эднэрийг хэлэлцүүлж байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас төлөөлөлд оролцож байсан. За тэгэхээр яг Монгол улсад яг эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар бусад орны одоо эмнэлгүүттэй харьцуулахад яг ямар байд юм болоо? За ер нь Дэлхийн эрүүл мэндийн байгууллага манай улсын эмнэлгийн тусламж үйлчилгээний чанар аюулгүй байдлын чиглэлээр маш сайн анхаардаг. Ер нь бол одоо байнгын хамтран дэмжин туслагч одоо олон улсын байгууллагын зөвлөмжийг хүргэдэг одоо гол хамтрагчмаар байгаа. За тэгээд үндсэндээ бол одоо эмнэлгийн тусламж үйлчилгээтэй холбоотой зөвхөн нэг л зүйлээр хэлэхэд бүртгэл мэдээлэл, алдаа зөрчлийн бүртгэл мэдээллээр ингээд жишээ аваад үзэхэд бол олон улсын байгууллагуудад өндөр хөгжилтэй орнуудад бол энэ алдаа зөрчил бол нэг 5-аас 11% байна. Нийт одоо тусламж авсан хүмүүсийн 5-аас 11% нь ямар нэгэн байдлаар одоо эрсдэлд өртсөн байна гэж үзсэн байдаг. Гэтэл манай дээр бол хамгийн дээд нь 3% байна. Тэгэхээр бид нар бол одоо алдаа зөрчлөө бүртгэхээс эхлээд одоо шинэ хэлбэрээр ажиллахгүй бол хөгжилтэй орнууд ийм хувьтай байж хат эднээс бага байна гэж бол байхгүй л дээ. Тийм учраас Дэлхийн эрүүл мэндийн байгууллага маань одоо зааварчилгаа өгж одоо бид бүхэн самтарч ажиллаж байна. Мэргэжилтнүүдийг сургаж, дадлагжуулах, сургалтыг зохион байгуулах энэ ажил дээр хамтарч ажиллаж байна. Бид нар тэгээд ямар ч байсан өвчтний аюулгүй байдлын чиглэлээр одоо илүү анхаарах шаардлагатай гэдэг олон улсын 6-7 зөвлөмж энэ төр хүртэл одоо оруулж ирж ярилцж байна л да. Өвчтний аюулгүй байдал гэдэг дээр бас тодтогоо зүйлийг хэлэхгүй. Одоо яг нөгөө эмнэлгийн хүртээмж авч чадахгүй нас бараад байгаа өмнө өвчтний аюулгүй байдал талаас яагаад байна вэ? Эсвэл эмнэлэгт одоо хэрэглэж байгаа тоног төхөөрөмжөнд шаардлага нийцэх болохоор одоо өвчтний аюулгүй байдалд ороод байна. За өвчтөнд үүсэж байгаа эрсдэл бол олон шалтгаантай. Хүний нөөцийн ур чадвар, тоног төхөөрөмж, эмнэлгийн хэрэгсэл, ариутгал, халдвар гүйтгэлийн нөхцөл, за тухайн тусламж үзүүлж байгаа эмнэлгийн мэргэжилтний одоо харилцаанаас хүртэл асуудал үүсдэг. Тийм учраас ерөнхийдөө бол энэ бүхнийг нийтдээ аваад үзэхэд бол эрүүл мэндийн яамны зүгээс салбарын тогтолцооны хувьд одоо ямар өөрчлөлт хийх вэ? Тэгээ тогтолцооны хувьд яаж өөрчлөгдөж бид бүхэн энэ чанартай аюулгүй тусламж үйлчилгээг өвчтөнд хүргэх вэ гэсэн энэ асуудал дээр ярилцж байгаа. Тэдээс зорилго тавьсан байгаа. Тэрийг хэдэн он гэж одоо төлөвлөж байгаа вэ?
18-аас 22 онд одоо хэрэгжүүлэх үйл ажиллагааныхаа төлөвлөгөө гаргахад тэгээд одоо яг энэ мэрэгжлийн энэ салбарт яг энэ чанар аюулгүй байдлын чиглэлээр зарим хүмүүс маань ирсэн хүмүүс маань баг одоо 24-5 жил энэ чиглэлээр ажилласан одоо манай мэрэгчлэтнүүд ирсэн байна. Энэ хүмүүсээр хилцүүлж байгаа. За баярлалаа чуулганд амжилтсаа. За баярлалаа. За тэгэхээр үзэгчдээ эрүүл мэндийн тусламжийн чанар өвчтний аюулгүй байдал ёс зүй сэдвүүдэд чуулганаас үзэгч тааханд мэдээллийг хүргэлээ. Сая бид эрүүл мэндийн яамны эмнэлгийн тусламжийн газрын дарганы үүргийг төр орлон гүйцэтгэгч Батөвшөнтэй ярилцлаа. Тэгэхээр энэхүү чуулган бол одоо 2 өдөр үйлчлэнэ. За чуулганаас гарах санамж зөвлөмж зам чуулганд оролцож байгаа эмч зөвлөгч зам одоо 21 аймаг 9 төрлийн төлөөлөл төвийн эмнэлгүүдийн эмнэлгийн бас хүртээмж ачаал ямар байгаа. За энэ сэдвийн хүрээнд бид одоо цагийн үрд мэдээллийн хөтөлбөрөөр үзэгч та бүхэндээ мэдээлэл өгөх хүрэх болно. За хуулиарын зочдлуулаас манай сурвалжлагч Эрдэнэ өргөн мэдээллийг дамжууллаа. Одоо үргэлжлүүлэн та бүхэн орчуулагч редактор Алтан гэрлийн бэлтгэсэн технологийн мэдээлэлд анхаарлаа хандуулна. За одоогоос 20-30 жилийн өмнө хүмүүс өнөөдрийг зөвнж ярилцахдаа дэлгүүрээр үйлчлүүлэхэд худалдагчид бэлэн мөнгө төлөх үйлдэл хийхгүйгээр худалдан авалт хийдэг болно гэдэг байсан. За харин тэгвэл өнөө цагт энэ зөвнөл технологийн дэвшлийн ачаар бодит биелэлээ болоод байгаа. За үүний нэгэн тод жишээг дэлхийн интернет худалдааны томоохон салбарын төлөөлөл Amazon.com олон нийтэд үзүүлээд эхэлсэн. За Amazon компани удирдлагууд 2021 он гэхэд худалдагчгүйгээр үйлчилгээ үзүүлдэг дэлгүүрийнхээ тоог 3,000-д хүргэх зорилт тавин ажиллаж байгаа юм байна. За томоохон дэлгүүрийн үйлчлүүлэгчид худалдан авсан бараа бүтээгдэхүүнийхээ төлбөр тооцоог хийх гэж уртаараа л үүсэх үзэгдэл энэ технологийн шинэ үйлчилгээний ячаар алга болно гэж харж байгаа. Amazon-ы автомат худалдагчтай Go нэртэй ухаалаг дэлгүүр анх 2016 оны сүүлээр Америкийн нэгдсэн улсын Вашингтон мужийн Сиэтл хотод нэгдэж үйл ажиллагаагаа явуулж эхэлж байсан. За харин одоогоос бараг 1 сарын өмнө тус хотод 2 дахь салбар дэлгүүр нь хаалга нэгээд байгаа. 3 дахь салбарт ердөө 1-7 хоногийн өмнө Чикаго хотод нэгдээд байгаа юм байна. Хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр мэдээлж байгаагаар төлбөр тооцоогоо ухаалаг систем ашиглан хийдэг ийм төрлийн дэлгүүр Чикаго хотод дахин нээгдэхэр болж байна. Үүний дараа энэ ондоо болон дараа жил гэхэд Сан Францискод ч мөн нээгдэнэ гэжээ. Одоогоор энэ жилийн сүүл гэхэд дахин 10 дэлгүүрийг нээхээр төлөвлөж байгаа бол эх жил гэхэд Америкийн 50 гаруй хотод салбаруудаа нээхээр зорж байгаа юм байна. За 2020-оос 2021 он гэхэд салбар дэлгүүрүүдээ Америкийн нэгдсэн улс даяар нээх төлөвлөгөөтэй байгаа юм байна. Энэ үйлчилгээг авахын тулд Amazon-ы хэрэглэгчид ухаалаг гар утсандаа тусгай аппликейшнийг үнгүй татаж авах шуулах шаардлагатай. За үүний дараа ухаалаг дэлгүүрээс хүссэн бараа бүтээгдэхүүнийг авч сагсанд хийгээд тусгай төхөөрөмжөөр дамжин гаргахад хангалттай. Тусгай төхөөрөмж сагсанд байгаа бүх бараа бүтээгдэхүүний кодыг мэдрэгч төхөөрөмжөөр уншин худалдан авагчийн цахим данснаас автоматар тооцоогоо суудгаж авдаг. Хэрв сонгосон бараагаа буцаах харуулсан тохиолдолд зүгээр л үлдээчихэд хангалттай юм байна. Хулгай дээрмийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх зорилтын маш олон тооны хяналтын камер ажиллаж байгаа тул эрсдэл гарах боломжгүй гэж үзэж байгаа юм байна. За орон гэрийнхээ өрөө тасалгааг шин тавилгаар засаж тогтчуулах нь хүн бүрийн хувьд хамгийн сэтгэл тогтлуулсан мөч байдаг. Зарим тохиолдолд худалдаж авсан тавилга нь өрөөнд багтахгүй аль эсвэл хэтэрхий томдох тэр бүхэл зогсохгүй байх үеч байдаг. За тэгвэл ухаалаг гар утсан зориулагдсан IKEA Place нэртэй аппликейшн энэ бүгдийг тухайн тавилга сонгох гэж байгаа хүний өмнөөс хийж гүйцэтгэн өөрөөр хэлбэл виртуал орон зайд таны өрөө тасалгаанд ямар тавилга илүү зохих талаар зөвлөж одоо гайхалтай санал шийдлүүдийг санал болгодог юм байна. IKEA компани шинэ үйлчилгээ хэрэглэгчдийн дунд өндөр үнэлгээ аваад байгаа. За мэдээж өөрийн компани барааг танилцуулж санал болгодгоор онцлогтой. Гэрийнхээ аль нэг өрөө тасалгааны хоосон орон зай руу ухаалаг гар утсаа харуулan ямар төрлийн сандал, буйдан, ширээ, тавилга тохирохыг харж болно. Хэлбэр хэмжээнд тухайн өрөөнд хэр таарч тохирохыг олж мэднэ. Инхээр хүмүүс шин тавилга худалдаж авахдаа өрөө тасалгааныхаа хэмжээг метр барьж хэмжиж үзэх одоо шаардлагагүй болж байгаа. IKEA Place application өрөөний хэмжээгч автоматар авч боловсруулаад тэр хэмжээнд нь таарч тохирсон тавилга нэг бүрийг санал болгож үзүүлдэг юм байна. Яг л бодит хэмжигдэхүүн бодит мэт харагдана. Өрөө тасалгааны хэмжээг зөв тооцоолон гаргахад ухаалаг гар утсны камер чухал үр гүйцэтгэж байгаа. Яг л виртуал орон зай буюу 3 хэмжээст орчныг бий болгоно гэсэн үг. Инхээр нэг зүйлийг ойлгож болно. Юу гэхээр гэрийн эзэн өрөө тасалгаандаа таарч тохирох тавилгаа хайж олон дэлгүүр хийсэн цаг хугацаа алдахгүй байх боломжтой болж байгаа. Бүх зүйлсэд хэмнэлт авчирч болно. Таалагдсан тохирсон тавилгаа шууд ухаалаг гар утсан дахь аппликейшнээр захиалга хийж худалдахад л хангалттай. Өрөө тасалгааны хэмжээг авах тооцооллын систем нь 98% магадлалтай таардаг байна. Салбартаа шинэлэг гайхалтай үйлчилгээ болж чадсныг энэ технологийн санааг санаачлагчид болон хөгжүүлэгчид нь онцолж байгаа.
IKEA бол 1943 онд үүсгэн байгуулагдж байсан Нидерландын Delft болон Leiden хотнууд төвтэй олон улсын гэр ахуйн тавилгын компани юм байна. За Сауди Арабын хаант улсын эрх баригчид улс их орныхоо газар зүй байгалийн онцлогийг ашиглан цахилгаан эрчим хүчнийхээ салбарыг хөгжүүлэхээр болоод байгаа. Тодорхойлбол Сауди Араб бусад улс оронтой харьцуулахад нарны тусгал ихтэй байдаг тул улсдаа нарны эрчим хүчний дэлхийн хамгийн том цахилгаан станц барьж байгуулах харуулснаа аль биесээр мэдэгдсэн байна. За дэлхий дээр олон улсад хүн нийгэм хөгжин дэвшиж техник технологийн салбар улам сайжирсаар байна. Энэ бүх өөрчлөлт шинжилтүүд мэдээж цахилгаан эрчим хүчний салбартай салшгүй холбоотой. Энэ хүрээнд дэлхийн улс орнууд сэргээгдэх эрчим хүчний салбарыг хөгжлийнхөө гол тулгуур гэж үзэхүүлсэн. Эдгээрээс хамгийн түрүүнд анхаарал татсан сэдэв бол Сауди Арабын хаант улсын эрх баригчдын шийдвэр. Хэдийгээр дэлхийн зарим томоохон улс орон сэргээгдэх эрчим хүчний цахилгаан станцуудыг аль хэдийн барьж байгуулад байгаа ч Сауди Арабын шинээр усгахж байгаа энэ төсөл хөтөлбөр дэлхийн хамгийн шилдэг төдийгүй өндөр хүчин чадалтай байх болно гэдгээрээ онцлогтой болж байна. За энэ бол байгаль дэлхийд ямар ч хор хөнөөлгүй экологийн цэвэр цахилгаан станцыг барьж усгах тухай асуудал яригдж байгаа. Тус улсын эрх баригчдын хэлж байгаагаар шинээр барих гэж байгаа эко цахилгаан станц нь жилд 200 гигаватт хүртэлх хэмжээтэй эрчим хүч цуглуулах хүчин чадалтай. Ийм хэмжээний хүчин чадлыг хөрөмтлүүлэхин тулд хэдэн мянган ширхэг нарны зай хураагаар өгөхөд төхөөрөмжийг суйрлуулах шаардлагатай болж байгаа. Өнөөдрийн байдлаар энэ салбартаа энтгэг улс дэлхийд тэргүүлж байна. Энэ дэлхийн Solar Power Камутхийн нарны эрчим хүчний цогцлбор 550 мегаватт эрчим хүч хөрөмтлүүлэх хүчин чадалтай. Харин Сауди Арабын хаант улсын барихаар төлөвлөж байгаа нарны эрчим хүчний цахилгаан станц нь энэ дэлхийгээс даруй 400 дахин том байх болно гэж онцолж байгаа. Solar Bank болон Solar Project төслийн хүрээнд Сауди Арабын засгийн газар болон хөрөнгө нийлүүлэгчдээс нийтдээ 200 тэрбум Америк долларын хөрөнгө санхүүжилтийг босгох оруулж байна. Ингэснээр тус улсад 100 мянгаас багагүй ажлын байр шинээр гарч ирнэ. Дан ганц дэлхийн хамгийн том нарны эрчим хүчний цахилгаан станц барай зогсохгүй. Үүнээс гадна цахилгаан эрчим хүчний нөөцийг хадгалах зориултын дэлхийн хамгийн том хөрөмтлүүлэгч станцыг барих тухайч яригдж байгаа юм байна. За энэ төслийн хөтөлбөр тусгагдсанаар энэ том хэмжээний ажил 2030 он гэхэд дуусахаар төлөвлөж байгаа юм байна. За эрхэм үзэгчдээ бид та бүхэнд орчуулагч редактор Алтан гэрлийн бэлтгэсэн технологийн ертөнцтэй холбоотой мэдээллүүдээс дэлгэрэнгүй танилцууллаа. Хөтөлбөрөө хангард студиэс үргэлжлүүлээ. Анх хоёр зочинтой ярилцсанаа. Мэдээллийн хөтөлбөр энэ өдрийн 2 дахь зочинтойгоо уулзч ярилцахад бэлэн болсон байна. Студид маань Монгол Улсын их сургуулийн захирал доктор Төмөр Баатар өргөдөж ирсэн байна. Өдрийн мэнд хүргэе. Сайн байна. Өдрийн мэнд. За өнөөдөр Монголын боловсролын салбарт алтан үсгээр тэмдэглэлт онцгой үйл явдал болж байна. Өөрөөр хэлэх юм бол олон улсын ихтэйд сургуулиудын одоо эренб чансааг тодорхойлдог QS байгууллагатай манай одоо Монголын ихтэйд сургуулиуд хамтарч ажиллах боломж бүрдээд байна л да. Тэгэхээр юун төрөнд бас энэ QS гэдэг энэ байгууллага ямар учиртай байгууллага юм бэ? Энэ нэршил, энэ нэр томьёо өнөөдөр монголчуудад их шин байгаа учраас энэ тухай хоёлаа ярилцлага эхлүүлье гэж бодож байна. За баярлалаа. Өнөөдөр Монгол улсын дээд боловсролын түүхэнд их чухал үйл явдал одоо болж байна. Дэлхий дээр нийт 25,000 гаруй ихтэйд сургуулиудыг эрен бэлдэг томоохон байгууллагууд байдаг. За тухайлбал бол QS гэж байгууллага байна. Times Higher Education гэж байгууллага байна. Мөн Шанхайгийн ранкинг тогтоодог. Энэ одоо 3 байгууллага хамгийн толгой 3 байгууллага. Тэгээ өнөөдөр манай Монгол Улсын их сургууль, Анагаахын ухааны үндэсний их сургуулийн урилгаар QS-ийн Аз хариуцсан захирал Менди Мок тэргүүтээ одоо шинжээч, зөвлөх 3 хүний бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг гэж өнөөдөр Монгол улсад ажиллаж байна. За одоо бид ингээд нэг цагаас Монгол Улсын их сургуулийн шинэ номын санд Монголын бүх ихтэй сургуулиудын удирдлагууд оролцсон QS-ийн сургалт хилцүүлгийг өнөөдөр эхлэх гэж байна. За өдөөс өмнө нийгмийн бодлогын байнгын хорон дарга Баатар улиг улсын их хурлын гишүүн Ундраа нар бас хүлээж авч уулзсан. Монгол улсын аль ч ихтэй сургууль өмнө яг олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн одоо эрен бэлдэг энэ байгууллагуудын одоо эренб чансаанд багтаж байгаагүй гэсэн. Яагаад өмнө одоо бидэнд ийм боломж нэгдэггүй байсан юм бэ? Одоо бол харьцангуй бас 2018 он гарсан өчнөө олон одоо жилээр бид бол хоцорсон явж штэ. Харин би тантай санал нэг байна. 1990-ад оноос өмнө одоо тогтолцоо өөр байсан. За одоо 90-ад оноос хойш 20 гаруй жилийн хугацаанд дээд улсрал бол цоошин шинжилээд эргэлтүүд хийгдэж байна. Тэгээ энэ хугацаанд бол эрен бэлий дэлхийд бид ямар төвшөнд яваа, Азад ямар төвшөнд яваа юм гэдгээ эренбэлүүлэх гээд ирээс чаддаггүй байсан. Тэгээ 2015 онд би боловсролын дэд сайдаар ажиллаж байхдаа төрөөс боловсролын талаар баримтлах бодлогыг боловсруулж ажлын хэсгийг ахалж ирсэн. За энэ үед бол дэлхийн юм уу Азийн төвшөнд эренбэлэгдээ. Тухайлбал 2024 он гэхэд
Монгол улсын тэргүүлэх ихтэй сургуулиудаас 4-өөс доошгүй ихтэй сургуулийг шилдэг Азийн 100 сургуульд одоо эренб тогтоолгоё гэсэн ийм төрлийн бодлого гарсан. Саяхан одоо энэ оны энэ намар Монгол улсын засгийн газар судалгааны их сургуулийн тухай үндэсний хөтөлбөрийг баталсан. Тэгээ энэ хөтөлбөрт үг заасан гэхээр мөн 2022 он гэхэд Монголын тэргүүлэх 2 их сургуулийг Азийн шилдэг 100 сургуульд эренблэе гэсэн ийм шийдэл гарсан байна. Тийм учраас энэ ажлыг эхлүүлэх үүднээс бид одоо дэлхийн хэмжээний ихтэй сургуулиудын аранг тогтоодог энэ байгууллагын хүмүүсийг бол аль биесээр урьж авчирч өнөөдөр сургалт хилцүүлгээ хийх гэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол бид энэ эренб одоо дараанд орохын тулд дэлхийд одоо үйл ажиллагаа явуулж байгаа сургуулиудын жишгт нийцэх тэднээс бараг илүү гарах хэмжээнд өөрсдөө хөгжүүлэх юм шаардлага тулгарч байгаа гэх юм ээ. Тэгэхээр QS байгууллагын тавьдаг одоо гол шаардлагууд нь чухам юу юм бэ? Манай монголчуудын хувьд аль нэг одоо шаардлагыг хангахгүй ч байдаг юм уу? Ийм одоо зүйлүүд байгаа болов уу? Энэ нь бол Монгол улсын хэмжээнд ихтэй сургуулиудаа эренбэлдэг энэ үйл ажиллагаа огт эхлэегүй байгаа. 90-ад оны төгсгөл үеэр нэг эренблэх гэж үзсэн байна лээ. За тэгэхээр бид бол яг олон улсын жишгт нийцсэн тэр шалгуур үзүүлэлтээр үндэснийхээ хэмжээний хувийн ч байна уу, төрийн ч байна уу ихтэй сургуулиудаа эренблэх шаардлага гарч ирж байгаа. Тэгэхээр энэ QS гэдэг байгууллагын гол эренб бол маш олон төрлийн эренб бол хийгддэг. Тухайлбал дэлхийн нийтийн хэмжээнд хийгдэнэ, мэрэгжлийнхэн чиглэлүүдээр хийгдэнэ, твээр нь хийгдэнэ, тухайн улс дотор яг хөө ихтэй сургуулиудын эренбэлдэг. Жишээлбэл мэрэгжлэр нь гэх юм бол нийтдээ 48 мэрэгжлэр дэлхийн хэмжээний ихтэй сургуулиудыг бол эренбэлж явах жишээ нэ. Тухайлбал яг хөө байгалийн ухаан гэхэд физикийн эзэмшилгээ судалгаа гэдэг юм уу, математик гэдэг юм уу, жишээл эдийн засаг гэдэг юм уу, хууль гэдэг юм уу. Тэгээ энэ их олон мэрэгжлүүдээр бол ихтэй сургуулиудыг бол эренбэлдэг. За Монгол улсын хувьд бол албан ёсны эренб тогтоолох асуудлыг манай үндэсний хэмжээний шинжлэх ухааны технологийн их сургууль гэдэг юм уу, анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулиуд бол хүсэлт тавьжсэн боловч энэ нь бол эренбийн шаардлагыг хангахгүй байна гэдэг үндсээр бол эренб тогтоолгодгүй байсан. Тийм учраас бид энэ байгууллагатаа цаашдаа 24 он хүртэл 5 жилийн хугацаанд хамтран ажиллах гэрээ байгуулж үндэснийхээ хэмжээний их сургуулиудыг эренблэе. Бид дэлхийн хаах нь явна. Аз төвдөө хаах нь явна. Гэхдээ аль аль мэрэгжил чиглэлээр бид дэлхийн түвшинд онцсон байна. Аль аль мэрэгжил чиглэлүүдээр бид яг хуу дэлхийгээс их хол хоцорсон байна гэдгийг энэ одоо байгууллагаар эренблүүлэх ийм чухал ач холбогдолтой юм байна. Яг одоо Монгол улсын их сургууль дээр дэлхийн түвшинд очих зам нэртэй сургалт хэлэлцүүлэг зохион байгуулагдаж байна. Тэгээд Монголын ихтэй сургуулиудын одоо бүхэл удирдлагууд, захирлууд энэ сургалтанд хамрагдаж байгаа гэсэн. Тэгэхээр QS байгууллагын төлөөлөл улсын энэ одоо 3 эрхэм ямар одоо лекцийг сургалт хэлэлцүүлэхийг зохион байгуулах гэж байна. За 3 хүн маань бол гол илтгэлүүд тавина. Нэгдүгээр QS гэж ямар байгууллага юм бэ? QS дэлхийн гэдэг юм улс үндэстний хэмжээнд, тэрийн хэмжээнд ихтэй сургуулиудын эренбийг яаж одоо тогтоодог юм бэ гэдэг энэ тухай ерөнхий ойлголтыг бол өгнө. За дээрээс нь бол ранкн тогтооход гол шалгуур үзүүлэлт гэж байдаг. Тухайлбал QS байгууллагын хувьд тухайн сургуулийн академик нэр хүнд ямар байна? За төгсч гарсан одоо оюутнуудын ажил олголтын байдал ямар байна? Гадаад оюутнуудын тоо ямар байна? За нэг багшид оногдох оюутнуудын тоо хэр байна? За багш нарын дунд докторийн зэрэгтэй, эдмийн зэрэг цолтой хүмүүсийн тоо ямар байна? За тухайн ихтэй сургуулиудад судалгааны материалын бааз нь ямар байна? За тухайн ихтэй сургуулиуд дэлхийн түвшний лабораториуд ажиллаж гинүг үү? Тэр тухайн ихтэй сургуульд ажиллаж байгаа багш нар маань гадаад оюутны тоо хэд байна? Гадаадын хичнээн багш гэж ажиллаж байна. Дээрээс нь эдгээр бол гадаадын одоо нэр хүнд өхий Web of Science гэж байдаг. Impact factor өндөртөө сэтгүүлүүдэд манай одоо ихтэй сургуулиудын эрдэмтэн судлаач багш нар хэрхэн яаж өгүүлэлээ нийтлүүлж байна. Дэлхийн хэмжээнд тэр өгүүллээс хичнээн хэмжээнд одоо ишлэл авч байна. Гэх мэт олон одоо үндс нь бол 7-8 гол үзүүлэлт бий. Тэрэн дундаа задрах юм бол 40 гаруй үзүүлэлтүүд байна. Тэгэхээр энэ одоо хоёр дахь одоо хэлэлцүүлэг сургалтын гол сэдэв бол энэ ранкинг эренб тогтоодог шалгуур үзүүлэлтүүдийг ихтэй сургуулиуд яаж дээшлүүлэх үү гэсэн энэ арга барилд бол бид хүн суралцах гэж байгаа. Монгол Улсын их сургууль QS байгууллагын хооронд яг одоо хамтын ажиллагаа өрнүүлж байгаа ч байдаг юм уу? Ялангуяа Монгол Улсын их сургууль бол Монголын ууган хамгийн нэр хүндтэй байгууллага, боловсролын байгууллага гэдэг утгаараа бол энэ одоо QS энэ байгууллагын эренб дараанд бол одоо орхон зүй ёсны эргэлдээд. Тусдаа одоо хамтарч ажиллаж байгаа хамтын ажиллагааны ийм ажлуудаас өрнөж байгаа гэж бид болсон л да. Тий. Монгол Улсын их сургууль 2016 онд стратеги төлөвлөгөөгөө шинчилж баталсан. За энэний дагуу удахгүй бол Монгол Улсын засгийн газар
дээд улсрлын тухай хуулинд өөрчлөлт оруулахаар ингээд өргөн баригдах гэж байгаа шиг байна. Тийм учраас Монголын одоо 90 хэдэн ихтэй сургууль байна шүү дээ. Тэгэхээр энэний чанарын асуудыг бид эргэж авч үзэх хэрэгтэй болно. Шаардлага хангахгүй байгаа сургуулиудыг бид бас эрмэлмээр байна шүү дээ. Тэргүүлж байгаа сургуулиудаа төр засгийн бодлого, шийдвэр, хөрөнгө санхүү бүх талаар дэмжлэг үзүүлэх хэрэгтэй. Шаардлага хангахгүй байгаа сургуулиудын статусыг бууруулах, хаах хүнтэл арга хэмжээ авах. Энд бол үнэхээр энэ эрэм бол чухал ач холбогдолтой. Монгол Улсын их сургуулийн хувьд бол стратеги төлөвлөгөөнийхаа дагуу бид одоо ямар ч гэсэн 2024 он гэхэд Азийн шилдэг зууд ороход бид одоо энэ байгууллагаас тусалцаа дэмжлэг авмаар байна. Тийм учраас өнөө өглөө бид хүн ажлын уулзалт хийгээд цаашдаа QS байгууллагатай 3 чиглэлээр хамтарч ажиллая гэдгээ бол санал солилцоод байна. Нэгдүгürt жил болгон 2024 он хүртэл агсан төвшний яг одоо мэрэгжлийн сургалтуудыг манай эрдэмтэн багш над хийя QS-с гэж. Хоёрдугаарт нь бол зөвлөх хүчлэг авъя QS байгууллагаас. Яаж энэ шалгуур үзүүлэлтүүдийг дэлхийн түвшинд, Азийн түвшинд онцлоход Монгол Улсын их сургууль өөрсдөө юу хийх ёстой вэ? Багш нарын сэтгэлгээг яаж өөрчлөх ёстой вэ? Оюутнуудын сэтгэлгээг яаж өөрчлөх вэ? Энэ зөвлөх үйлчлэгнүүдийг авъя гэж байгаа. За гуравдугаарт нь QS-с эрхлэн гаргадаг томоохон одоо нэр хүнд өхий дээд улсрлын томоохон сэтгүүлүүд байдаг. Энэ сэтгүүлүүдэд Монгол Улсын их сургууль төдийгүй Монголынхаа ихтэй сургуулиудын яг зан сурталчилгаа, реклам, маркетингийн үйл ажиллагааг бас явуулъя гэсэн ийм үндсэн 3 чиглэлээр бид хүн бас цаашдаа хамтын ажиллагаатай ажиллах тухай энэ одоо сургалт семинарын үеэр бас яригдж байна. За бид энэ удаад бол Азийн шилдэг 100 их сургуульд Монголын их сургуулиуд орох боломжийн тухай ярьж байна. Монгол улс дотроо эренб дараа тогтоох ийм ер нь боломж хэрэг байдаг юм бол одоо нөгөө чанаргүй боловсрол ихтэй сургуулиуд ингээд олшоод байна гэд шүүмжлүүд их гараад идэг. Тэгэхээр үүнийг бас нэг талаасаа багасгах нэг хүчин зүйл нь эренб дараа тогтоох гэдэг асуудал байж болох юм. Яг үнэн. Ранкын тогтооно гэдэг бол үндэсний хэмжээнд QS байгууллага бол дэлхийн хэмжээнд бүс нутгийн хэмжээнд эренб тогтоохоос гадна тухайн улс доторх эренбийг тогтооход зөвлөгөө үзүүлдэг газар. Тэгэхээр Монголын одоо энэ 90 хэдэн одоо томоохон хувийн болон төрийн өмчийн ихтэй сургуулиуд байна шүү дээ. Энийг бол бид их зөв аргачлалаа, зөв арга замаар ямарваа нэгэн хөндлөнгийн лоббигүйгээр энийг одоо яг бодитоор нь тогтоолох ийм асуудал хэрэгдэж байгаа. Тийм учраас QS байгууллагын хувьд зөвхөн Монгол Улсын их сургууль, анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуультай хамтрахаас гадна улсын хэмжээнд Монгол улс өөрөө энэ олон ихтэй сургуулиудад эренблэх тухай энэ асуудал дээр нь бас зөвлөх үйлчлэг авъя. Энэ чинь бол дэлхийн нийтийн хэмжээнд аль нэгэн төрийн байгууллага бол тогтоодоггүй. Энийг бол хэвлэл мэдээллийн нөлөө өгөхий байгууллагууд хөндлөнгийн оролцоотойгоор ингэж тогтоодог ийм үйл явц юм байна. Тэгэхээр бол үндэсний хэмжээнд бид бас шалгууруудаа гаргах хэрэгтэй. Монгол улсад яг тохирох үндэсний онцлог гэж байна. Энэ онцлогуудаа гаргаад шалгууруудаа тогтоогоод тэгээд энэ үндэсний хэмжээний ихтэй сургуулиудаа эхлээд Монгол улс дотроо эренбээ тогтоох хэрэгтэй. Тэрний дараа бүс нутгийн хэмжээнд дэлхийн түвшинд бид хаана яваагаа мэдэх хэрэгтэй. Дээрээс нь зөвхөн сургуулиудын хэмжээнд биш сургуулиудаар хийгдэж байгаа тэр судалгаа, сургалт, эрдэм шинжилгээний гол чиглэлүүд. Жишээлбэл манай Монгол Улсын их сургууль бол яг QS-ийн салбар, Тейлбүргийн одоо юуны ранкын тогтоох төр үзүүлэлтээр бол эдийн засгийнхаа судалгаа эдэмжлэгийнхаа ажлаар Аазда эхний 100-д онцсон шүү дээ. Одоо жишээл Монгол Улсын их сургууль Аазда 95-д явж байгаа жишээ нэ. Тэгэхээр энэ бол ийм чухал ач холбогдолтой үйл явдал болж байна л гэж хэлэх байна. QS байгууллагын төлөөлөгчд ер нь Монголд хэд хоногийн хугацаатайгаар ирсэн бэ? Өнөөдөр бол Монголын ихтэй сургуулиудын удирдлагуудтай уулзж байна. Ирэх өдрүүдэд бас өөр төлөвлөгөө уулзалтууд тавлагдсан байгаа болов уу? За энэ байгууллага бол дэлхийн маш олон оронд явж ихтэй сургуулиудын үйл ажиллагаатай танилцдаг. Очиж одоо нэг ранкын тогтоох зүйлүүд газар дээр нь үздэг ийм шинжээч нар л да. Тэгэхээр өнөөдөр бол манай Монгол Улсын их сургуулийн олон дамгтоор оролдоо, анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн дамгтоорууд оролж байна. Сургалтын үйл ажиллагаатай танилцж байна. Үдээс хойш манай шинэ номын сангийн үйл ажиллагаатай танилцсан. За ингээд энэ бол 2 хоногийн хугацаанд бол Монгол улсад бол ажиллах юм байна. Тэгээд бид дараагийн 24 он хүртэл 5 жилийн хугацаанд жил болгон энэ сургалтыг өшөө илүү чанаржуулж, өшөө илүү наривчилж. Энэ удаагийн сургалт бол анхных бөгөөд одоо яг QS байгууллага Монголын ихтэй сургуулиудын хамтын ажиллагааны эхлэл болж байгаагаар их онцлогтой ийм л юм болж байна. Та бүхний хувьд салбар дотроо тулгамдж байгаа асуудлууд зовлон бэрхшээлүүдээ бас ярилцдаг байх л та. Тэгэхээр яг энэ одоо олон улсын стандартад жишигт нийцхийн тулд манай Монголын боловсролын системд дутагдж байгаа шаардлагыг нь хангахгүй байгаа ийм одоо зүйлүүд ер нь яг одоогийн байдлаар та бүхэн хоорондоо ярилцж байхад ер нь байна уу?
байлгүй яах вэ? Үнэхээр Монгол улсын хувьд бол дэлхийн төвшин, бүс нутгийн төвшөнд очие гэх юм бол тэр шалгуур үзүүлэлтийг л тодорхой үр дүнд хийх хэрэгтэй. Жишээлбэл нэг оюутанд оногдох одоо багш нарын тоо бол өндөр хөгжсөн орнуудын ихтэй сургуулиудын хувьд их цөөхөн байгаа шүү дээ. Одоо нэг оюутанд жишээлбэл 8-аас 12 оюутанд нэг багш оногдох хэмжээний. Гэтэл өнөөдөр Монгол улсын их сургуулийн хувьд бол 25 оюутанд яг нэг багш оногдчих жишээ. Энэ тоог өшөө үзүүлэлтийг багасгах хэрэгтэй. Тий. За тэгээд дээрээс нь бол их олон шалгуур үзүүлэлтүүд байгаа. Тэгээд энэ талаар бол үнэхээр QS байгууллагын маань бидэнд их үнэтэй зөвлөгөө өгнө гэж би бол итгэж байна. За маш их баярлалаа. Тэгээд Монголын боловсролын салбарыг бас дэлхийд гаргах одоо хийж байгаа та бүхний үйлс амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. Эрхэм үзэгчдээ бид хаангаорт ордонд Монгол Улсын их сургуулийн захирал доктор Төмөр Баатартай ярилцлаа. Мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. За дараагийн мэдээ танилцуул эрхэм үзэгчдээ. Гадаадын иргэн харьяатын газрын дарга мөрөн тэргүүтээ төлөөлөгчд Америкийн нэгдсэн улсын төрийн департаментаас зохион байгуулж байгаа хүүхэд үржиллийн асуудлаар танилцах хөтөлбөрт хамрагдан Америкийн нэгдсэн улсад ажиллаж байна. За энэ үеэр Америк гэр бүлд үржилэгдсэн монгол хүүхдүүдтэй уулзсан байна. Монгол улс хүүхдийг хамгаалах ба улс хооронд өрчлөх асуудлаар хамтран ажиллах тухай Гаагийн конвенцэд 1998 онд нэгдэн орсноос хойш өнөөдрийн байдлаар 269 хүүхдийг 17 орны гадаад гэр бүлд өрчлүүлсэн байна. Эдгээрээс хамгийн олон буюу 156 хүүхэд Америкийн нэгдсэн улсад өрчлөгдснээс Вашингтон хотод 20 гаруй хүүхэд амьдарч байна. Аль болохоор одоо өрчлөгдсөн хүүхдүүдийг Монгол улсын одоо бас Монгол зан заншлыг мартагдуулахгүй, хэл соёлыг мартагдуулахгүй ийм үүргийг л эцэг эхчүүд тодорхой хэмжээнд хүлээдэг. Тэгээ энэ хүрээндээ бол одоо бас эцэг эхчүүд бас хүүхдээ бас аль болохоор одоо Монгол зан заншлыг одоо таниулах, тэ ойлгуулах ийм чиглэлээр бол их арга хэмжээ бол авч явуулдаг. Америкийн нэгдсэн улсад төвтэй Holt International хүүхдийн төлөө олон улсын байгууллага нь Монгол улсад 17 жил үйл ажиллагаа эрхэлж байгаа юм байна. Уг байгууллагаар дамжин 70 гаруй хүүхэд Америкийн нэгдсэн улсын гэр бүлд өрчлөгдсөн байна. Өнөөдрийн уулзалтанд эдгээр хүүхдүүдээс Вашингтон орчим амьдарч байгаа 7-оос 12 насны 3 хүүхэд эцэг эхийн хамт ирлээ. Зориг нэргүүнээр 2007 онд, 2013 онд Смитийн гэр бүлд, Эрмөн 2007 онд 1 настайдаа Майкийн гэр бүлд өрчлөгдөжээ. За өнгөрсөн жил Монгол улсаас Америкт өрчлөгдсөн Монгол улсын харьяат 7 хүүхдийг гэр бүлийн хамт эх оронтой танилцуулах аяллыг анх удаа амжилттай зохион байгуулсан. Цаашид энэ аяллыг жил бүр уламжлал болгон зохион байгуулах тухай дурдлаа. За мөн хүрэлцэн ирсэн хүүхдүүдэд эх орныхон түүх, ёс заншил, соёлын талаар мэдлэг өгөх үүднээс дурсгалын зүйл гардууллаа. Хүүхдүүдийн эцэг их тэдний чөлөө цагаа хэрхэн өнгөрүүлж сонирхлоо хөгжүүлж байгаа талаар сонирхолтой ярилцлагууд юм хийсэн юм а. Эрхэм үзэгчдээ өнөөдөр бол 11 дугаар сарын 5-ны өдөр тэгвэл энэ өдөр дэлхийн түүхэн дөрөнж байсан онцлог үйл явдлын мэдээллүүдээс хүргэж байна. Дайнын техникийн их сургууль Копенгагны хойд хэсэгт байрладаг. Тус сургуулийг Ханс Кристиан Эрстедийн санаачилгаар 1829 оны энэ өдөр үүсгэн байгуулсан юм а. Өдгөө тус сургууль нь Европын тэргүүн зэргийн инженер бэлтгэдэг сургууль болжээ. Дайнын техникийн их сургууль Европын техникийн их сургуулиудын холбоонд багтдаг. Тус сургуулийн төлөөлөн удирдах зөвлөл 10 гишүүнтэй. Тэдний 6 гишүүнийг бусад их сургуулиас сонгодог бол 7 дахь гишүүнийг шинжлэх ухааны тэнхим, 8 дахь гишүүнийг сургуулиудын удирдлага, харин үлдсэн 2 гишүүнийг оюутнууд сонгодог байна. Томас Вудро Уилсон 1856 оны 12 дугаар сарын 28-нд мэндэлсэн. Тэрээр ардчилсан намын гишүүн бөгөөд 1913-аас 1921 оны хооронд Америк нэгдсэн улсын 28 дахь ерөнхийлөгчийн үүрэгт албыг хашиж байжээ. Вудро Уилсон 1902-оос 1910 оны хооронд Принстоны их сургуулийн ерөнхийлөгч байсан юм а. Үүний дараа Нью-Жерси мужийн амбан захирагчаар сонгогдсон байна. Тэрээр ерөнхийлөгчийн сонгуульд ялалт байгуулснаар Закари Тейлороос гадна цорын ганц өмнөдийн ерөнхийлөгч болсон юм. Вудро Уилсон дэлхийн 1-р дайны үед Америкийг удирдах байснаас гадна 1919 оны Парисын инх тайвны хэлэлцээрт голлох үүрэг гүйцэтгсэн байна. Тэрээр 1924 оны 2 дугаар сарын 3-нд 67 наснда гэртээ зүрхний өвчнөөр нас баржээ. Франклин Делано Рузвельт 1882 оны 1 дугаар сарын 30-нд мэндэлжээ. Тэрээр Америкийн улс төрийн зүтгэлтэн байсан юм. 1933 оноос 1945 онд нас барах хүртлээр тус улсын
32 дахь ерөнхийлөгчийн албыг хашиж байсан юм а. Тэрээр ардчилсан намын гишүүн байсан юм. Мөн түүнийг 3 удаа улиран сонгогдсон цорын ганц ерөнхийлөгч хэмээн үздэг юм. Франклин Рузвельт Америк улсыг дэлхийн 2 дугаар дайны үед удирдах байсан бөгөөд Америкийн хамгийн агуу 3 ерөнхийлөгчийн нэгд Жорж Вашингтон, Авраам Линкольн нарын хамтаар багтдаг. Тэрээр хуульч мэрэгжилтэй бөгөөд 1905 онд Элеонор Рузвельтийг гэрлэж 6 хүүхэдтэй болжээ. Франклин Рузвельт 1945 оны 4-р сарын 12-нд гэртээ өвчний улмаас таалал төгсжээ. Канадын дуучин, дуу зохиогч, продюсер, гитарчин, гэрэл зурагчин Брайан Адамс 1959 оны энэ өдөр мэндэлсэн байна. Түүний 1983 онд гаргасан хутга шиг хурц нэртэй цомог нь хамгийн анх Хойд Америкийг дөргиж тэрээр алдартан болж байсан юм а. Түүнчлэн 1991 онд гаргасан Чиний төлөө бүхнийг хийн нэртэй дуу нь дэлхийн олон орны шилдэг дууны жагсаалтын 1-р бичигдэж байсан юм а. Брайан Адамс 56 удаа Juno шагналд нэр дэвшиж, 20 шагналын эзэн болсны зэрэгцээ 15 удаа Грэмигийн шагналд нэр дэвшиж байжээ. 2008 онд түүнийг Billboard-ийн бүх цаг үеийн шилдэг уран бүтээлчийн 38-д жагсаасан байна. Эрхэм үзэгчдээ үргэлжлүүлэн олон улсын мэдээлэл сүрхээр орчуулагч редактор Энх Хамглан студид ажиллаж байна. За баярлалаа. Тэгэхээр энэ цаг мөчид бид интернет хэл мэдээллийн хэрэгслүүдээс ирж байгаа тэдний онцлог мэдээлж байгаа мэдээллээс хүрэх гэж байна. За эхний мэдээллийг олон улсын BBC агентлагаас авч бэлтгэлээ. За BBC агентлагийн мэдээлж байгаагаар бол Францын шинэ Каледон муж улсад өнгөрсөн амралтын өдрүүдээр олон нийтийн дунд бас тусгаар тогтнохын олон нийтийн дунд бол тусгаар тогтнохыг эсрэг дэмжсэн ерөнхийдөө олон нийтийн санал асуулга болсон. За энэ санал асуулга ерөнхийдөө тус улсын ард иргэд бол тусгаар тогтнохыг дэмжсэнгүй гэдэг мэдээллийг өгч байна. За энэ талаарх мэдээллийг үзэгчтэй хүргэе. Номхон далайн баруун өмнөд хэсэгт оршдог Францын тусгай холбооны мужийн нэг болох шинэ Каледонд бас өчигдөр тусгаар тогтнолын төлөө бас бүх нийтийн санал асуулга болсон байна. За гэхдээ энэ удаагийн санал асуулгаар шинэ Каледоны ард иргэд муж улсаа тусгаар тогтнохыг дэмжсэнгүй. За энэ сарын 4-нд энэ санал асуулгад тус мужийн 175 мянган иргэн санал асуулгад оролцох ийм эрхтэй байсан боловч энэ удаагийн санал асуулгад нийт иргэдийн 81% нь ерөнхийдөө саналаа өгсөн байна. Зарим саналаа өгсөн нийт иргэдийн 56.4% нь шинэ Каледон мужийг Францын тусгай захиргааны муж хэвээр үлдэх саналтай байсан бол үлдсэн 43.6% нь эсрэг санал өгсөн байна. За энэ тухай Францын ерөнхийлөгч Эммануэль Макрон шинэ Каледон муж бол Францын бүгд найрамдах улсад итгэлийг бас харуулж байна гэж олон нийтийн санал асуулгын дүнг ерөнхийдөө ингэж дүгнэж мэдгдсэн байна. За тус мужийн тухайд бол ерөнхийдөө Канак үндэстний цөөнх амьдардаг Франц улсаас тус мужийн оршин суугчид жил бүр 1.3 тэрбум еврогийн тэтгэмжийг бас олгодог юм байна. За мөн зэрэгцээ энэ мужаас парламентод бас 2 төлөөлөгч суудалтай байдаг юм байна. За мөн энэ бүс нутаг бол электроникийн үйлдвэрлэлд бас чухал шаардлагатай төмрийн томоохон ордуудтай бүс нутагтаа улс төр стратеги гэдэг энэ засгийн онцгой чухал ач холбогдолтой ийм бүсэд бас тооцогддог юм байна. За тус улс тусгаар тогтнох тухай олон нийтийн санал асуулга явуулж байгаа нь 1988 онд байгуулсан гэрээний нөхцөлийн хүрээнд хийж байгаа зүйл заалтынх нь нэг юм байна. За 20 жилийн өмнө байгуулсан буюу 1988 онд байгуулсан гэрээнд зааснаар бол шинэ Каледон мужид эх 2022 хүртэл нийтдээ 2 удаагийн тусгаар тогтнолын төлөөх бүх нийтийн санал асуулга явуулнаа гэж заасан байдаг юм байна. За харин дараагийн мэдээллийг Японы Japan Today сайтнаас авч бэлтгэлээ. За энд бичснээр бол ерөнхийдөө Японы иргэдийн 51% нь гаднаас ажиллах хөвч авахыг ерөнхийдөө дэмжиж байна гэдэг мэдээллийг өгч байна. За Японы засгийн газар бол тус улсын ажиллах хүчний хомсдлыг бууруулахын тулд гадны улс орнуудаас ирэх 2025 он хүртэл чат дараатаагаар нийтдээ 500 мянган ажиллах хүч ерөнхийдөө авахар төлөвлөж байгаагаас энэ оны эхэнд зарласан. Зарим энэ хүрээнд ерөнхийдөө Абе Шинзо цагаачлалын тухай нэмэлт өөрчлөлт оруулах шинэ хуулийн төслийг бас өнгөрсөн баасан гарах засгийн газрууд хуралдаж дэмжсэн байна. За хэрвээ энэ хуулийн төслийг Японы парламент хэлэлцэж батлвал эх 2019 оны санхүүгийн жилээс эхлээд хэрэгжих боломжтой гэж үзэж байгаа юм байна. Зарим шинэ хуулийн төсөлд Японы ард иргэд ямар байр суурьтай байгаа. За тэд энэ хуулийн төслийг дэмжиж байгаа эсэхийг тус улсын Кёто агентлаг иргэдийнхэн дунд уцаар санал асуулга явуулсан байна. Зарим санал асуулгад оролцогчдын дийлэнх нь буюу 51.3% нь гаднаас ажиллах хүч авах нь зүйтэй гэж дэмжиж байгаагаа илэрхийлсэн байна.
Зарим судалгаанд оролцогчдын 39.5% нь эсэргүүцсэн санал өгсөн байна. За өнөөдрийн байдлаар хамгийн өвчрхэг эдийн засгийн орнуудын тоонд ордог Японы хувьд бол сүүлийн хэдэн жил хүн амын өсөлт саарсны улмаас ажиллах хүчний хомсдолд ороод байгаа юм. Ялангуяа тус улсын дотоодын үйлдвэрлэлийн салбарт ажиллах хүчний хомсдол хамгийн өндөр буюу 43.9% байна гэсэн мэдээллийг өгч байна. За энэ 7 хоногт Японы парламент ерөнхийдөө шинэ хуулийн төслийг хэлэлцэж эцсийн байдлаар шийдвэрлэнэ. За хэрвээ шинэ хуулийн төслийг дэмжих юм бол Японы ирэх 2019 оны 4-р сараас эхлээд тус улсын 14 салбартаа 40 мянган ажилчаа ерөнхийдөө авах юм нөхцөл бүрднэ гэдэг мэдээллийг өгч байна. Зарим дараагийн мэдээллийг Японы өмнөд Солонгосын арийн телевизээс авч бэлтгэлээ. За энд ерөнхийдөө Нью-Йорк хотноос энэ 7 хоногт нэг чухал уулзалт болох гэж байна. За энэ бол Америк нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Өмнөд Солонгосын төлөөлөгчдийг хүлээн авч уулсан. За тэр дундаас Өмнөд Солонгосын удирдагч Ким Жон Уны зөвлөх Ким Эн Чолыг хүлээж авна гэдэг мэдээллийг өгч байна. За энэ талаарх мэдээллийг үзэгчдэд хүргэе. За арийн телевизийн мэдээлж байгаагаар Америк нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Майк Помпео Нью-Йорк хотноо энэ 7 хоногийн сүүлээр Өмнөд Солонгосын удирдагч Ким Жон Уны зөвлөх тус улсын хөдөлмөрийн намын хорооны дарга армийн генерал Ким Эн Чолтой уулзнаа гэсэн ийм мэдээлэл байна. За Майк Помпеогийн мэдэгдэж байгаагаар бол энэ уулзалтаар Өмнөд Солонгосын талтай Америк нэгдсэн улс болоод Өмнөд Солонгосын удирдагч нарын дээд хэмжээний уулзалтын талаар тодорхой үр дүнд хүрэх уулзалт хийхээр төлөвлөж байгаагаа мэдэгдсэн байна. Өнгөрсөн 7 хоногт Өмнөд Солонгосын гадаад хэргийн сайд Америк нэгдсэн улсыг Өмнөд Солонгосын эсрэг тогтоосон эдийн засгийн хориг арга хэмжээг цуцлахгүй бол бас Пинян цөмийн болоод Пуучингийн хөтөлбөрийг сэргээж магадгүй маа гэдэг мэдээллийг бас хийж байсан. За тэгэхээр бас олон улсад энэ хоёр төлөөлөгчийн бас нэг хэлэлцэх сэдв нь энэ байх болов уу гэж ерөнхийдөө харж байгаа юм байна. За гэхдээ төрийн нарийн бичгийн дарга өнгөрсөн 6 дугаар сард болсон Сингапурын дээд хэмжээний уулзалтаас хойш Өмнөд Солонгос цөмийн болоод Пуучингийн туршилт хийгээгүй. За Солонгосын хойгт инх тайван тогтоох үйл явцад Өмнөд Солонгосын талыг бодиттой алхмад хийж байгааг нас энэ ярилцлагын үеэр онцолсон байна. За Ким Эн Чолийн тухайд бол умардын талаас Трамп болоод Ким Жон Уны анхны дээд хэмжээний уулзалтыг зохион байгуулахад гол үүрэг гүйцэтгэж байсан. Өнгөрсөн 5 дугаар сард бас мөн Нью-Йорк хотноо айлчилж Америк нэгдсэн улсын төрийн тэргүүн Дональд Трамп болоод Америк нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Майк Помпео нартай уулзаж умардын талаас анхны дээд хэмжээний уулзалтын талаар бас хэлэлцээ хийж байсан ийм хүү юм байна. За өнгөрсөн 10 дугаар сард Майк Помпеогийн хувьд бол Пинянд айлчилж тус улсын удирдагч Ким Жон Унтай уулзалтын бэлтгэл ажлыг хангах хүрээнд бас яриа хэлэлцээ хийсэн. За энэ үеэр талууд хоёр удирдагчийн дараагийн 2 дахь гэж тодорхойлж байгаа дээд хэмжээний уулзалтыг энэ 11 дугаар сард хийнэ гэж төлөвлөж байсан бол энэ сард болох Америк нэгдсэн улсын конгрессийн завсрын сонгуультай холбогдуулаад талууд энэхүү уулзалтыг ирэх 2019 оны эхээр болгож хойшлуулсан юм а. За үзэгчдээ би та бүхэнд энэ цаг мөчид интернет хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээс ирж байгаа тэдгээр мэдээллээс хүргэлээ. За баярлалаа инх хамглаа. Одоо үргэлжлүүлэн та бүхэнд энэ цаг түргэх зарим мэдээний товчийг танилцуулъя. Эрхэм үзэгчдээ эдгээр болон бусад үйл явдлын мэдээллүүдийг би та бүхэнд 3 цагийн туршид мэдээллийн хөтөлбөрийнхөө энэ цагт та бүхэнд шууд дамжуулан хүргэж байгаа. Дараагийн мэдээллийг манай сурвалжлагч Ган Эрдэнэ хүргэхэд бэлэн болсон байна. За холбогдсон байна Ган Эрдэнэ. За Монгол улсын иргэдийг хүүхэд залуучуудыг хууль эрх зүйн мэдлэг боловсрол доогоор байгаа. Үүнээсээ болоод бас нийгэмд өөрсдийн эрх үүргээ бас нийгмийн тогтолцоонд бас бага зэргийн асуудал үүсдэг гэж бол хуулийн байгууллагаас дүгнэдэг. За тэгвэл яг энэ залуучуудын хууль эрх зүйн мэдлэг боловсролыг ямар төвшөнд байгаа вэ гэдгийг судалгаа 8 сарын 1-ээс өнөөдрийн хүртэл 3 сарын хугацаанд бол болж үргэлжилсэн байна. Энэхүү судалгаанд нийтдээ 8 аймаг 9 дүүргийн 2000 иргэн тухайлбал 24 насны хүүхэд залуучуудыг энэхүү судалгаанд хамруулсан байна. За тэгэхээр яг энэхүү судалгааны ажиллагааг гардаж зохион байгуулсан Меркада байгууллагын төлөөлөг төвхөнд уулзуулъя. За яг энэхүү судалгааны үр дүн ач холбогдлын талаар та үзэгчдэд товч ярил. За энэхүү судалгааны гол ач холбогдол нь юу вэ гэхээр яг зорилттой бүлэг буюу 5-аас 24 насны бүлгийн хэмжээнд
эрх зүйн мэдлэг боловсрол анхан шатны хэрэгцээ маань ямар байгаа юм бэ? Өнөөгийн түвшин ямар байгаа? Цаашаа энэ бүлэгт одоо эрх зүйн боловсрол юу хийх ёстой байдаг талаар бас үр дүн гарсан нь сонирхолтой байлаа. Тэгээ судалгаа бол үндсэндээ бол бид нар түрүүний өөрөө шийдэж байгаа бас орон нутаг Улаанбаатарт хэмжээ хамруулж хийсэн энэгээр бас их онцлогтой энэ судалгаа болсон байна. Судалгаанаар яг та насны хувьд тухайлбал одоо 5-аас 9, 10-аас 14 тийм ээ 15-аас 19, 20-с 24 гээд 4 ангилж ерөн судалсан байгаа. Тэгэхээр яг энэхүү ангиллуудын хувьд аль насн дээр илүү хууль эрх зүйн мэдлэг одоо доогуур ч юм уу тий одоо та хэдийн анх судалгааны одоо төлөвлөгдөжсэн төлөвлөгөөнөөс өөр хэмжээтэй гарсан бол за ер нь бол аль нас гэж онцгойлж хэлэхгүйгээр энэ дөрвөн насны бүлгээ дөрвөлөнд нь одоо хууль эрх зүйн мэдлэг боловсролын түвшин бол дунд түвшин дундаас доод түвшинд байгаа гэдэг нь анзаарчихсан. За энэ маань өөрөө насныхаа онцлогод тохируулаад бид нар бас энэ судалгаа эрх зүйн боловсролыг асуусан байгаа. Одоо жишээ нь хүүхдүүд залуучууд бага насны хүүхдүүд гэх юм бол илүү их нэг хүүхдийн эрх тий одоо энэ одоо өөрийнх нь одоо үндсэн эрхүүдийн талаар асууж тодруулсан бол одоо залуучууд оюутан залуучууд гэх юм бол илүү их одоо хөдөлмөрийн тухай хувь тий одоо өөрсдөө амьдралд нь тулгуурч болох үеийн энэ одоо гол одоо хууль эрх зүйн мэдлэг ямар түвшинд байгаа талаар тодруулсан. Мэдээж энэ судалгааны гол одоо үр дүнгуудын нэг болох энэ хууль эрх зүйн мэдлэг боловсрол дундаас доод түвшинд байгаа 4 насны бүлэгтүүд ижил түвшинд л одоо анзаарлаа л да. Тэгэхээр яг одоо энэ залуучуудын хувьд бол хууль эрх зүйн мэдлэг боловсролоо олдсон байх ёстой гэж бол дүгнэж байгаа. Гэхдээ одоо байна. Тэгэхээр яг энэхүү судалгааны аргачлалыг ямар одоо байдлаар хийсэн бэ? Зүгээр тест бөглөөд тийм ээ бүглэх байдлаар хийсэн үү? Нэг нь ганцаарчилж ярилцсан байдлаар хийсэн болов? За бид нар судалгааны аргачлалаа бид нар олон улсын стандартын дагуу одоо бага насны хүүхдүүд гэх юм бол аль биесийн зөвшөөрлөлтөөр тухайн хүүхдэд одоо зураг тооцоолон видео танилцуулга одоо хуулиуд холбоотой одоо Google-тэй кино ч юм уу үзүүлээд тэндээсээ ойлголт үлэмжинд бид манай судалгааны анализ хийдэг багууд өөрсдөө хийж бас гаргасан байгаа. Өсвөр нас буюу залуучууд оюутан залуучууд гэх юм бол бид нар илүү тэдэнтэй нэгэнтэй нүүр туссан ярьцлага хийхтэй одоо тэднээс илүү их одоо тухайн мэдлэг боловсролын ойлголтын бүрийн хэмжээнд авахын тулд ярьцлага хийх авсан байгаа нь өөрөө давуу талтай онцлог талтай болсон ба. Тэр чухалаараа судалгаа маань өөрөө 3 сарын хугацаанд үргэлжилсэн ийм судалгааны ажил байгаа гэсэн. За маш баярлалаа. Үзэгчдээ 5-аас 24 насны залуучууд өнөөдөр хууль эрх зүйн мэдлэг дундаас доогоор түвшинд байгаа юм байна. За баярлалаа гайрднэ. За үргэлжлүүлэн төрийн ордонд ажиллаж байгаа үүлэн солонготой холбогдъё. За улсын хурал дахь намын бүлгүүд өнөөдөр хурлаж байгаа. Мэдээллийн дэлгэрэнгүй хүрэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр өнөөдөр хуваар ёсоор Монголын намын бүлэг болон ардчилсан намын бүлэг хуралдлаа. Тэгэхээр одоо яг энэ цаг мөчид ардчилсан намын бүлэг бол хуралтай холбоотой мэдээлэл сэтгүүлчид хэвлэл мэдээллийнхэнд өгч байна. Тэгэхээр улсын төсвийг бол өнгөрсөн баасан гарагт чуулганы нэгдсэн уралдаанаар баталсан. За энэ төсөв бол 1.9 их ноён төгрөгийн алдагдaltaй одоо батлагдсан буруу юм а тодорхой хэмнэлт хийх боломж байсан. За мөн халамжийг бас хит их хавтгааруулж байна гэдэг ийм байр суурийг бол ардчилсан намын бүлгийн хувьд илэрхийлж байна. Ингээд дараах тайлбарыг үзүүлье. Зөрүү 1.9 их найдынхаа санхүүжилтийг гадаадын зээлээр буюу өрөөр 1.3 тэрбум гадаад зээл хийх үсээрээ санхүүжигдэж байгаа. Энэ бол Монгол төрийн бодлого байж явж болохгүй ийм буруу зүйлээ гэдгийг хэлмээр байна. Тэм учраас ерөнхийлөгч хориг тавих байх гэж бүлэг бол найдаж байгаа. Энэ хоригийн хүрээнд төсвийн энэ 370 гаруй зураг төсвөөгөө барилга байгууламжийг хасах хэрэгтэй. Засгийн газрын дотоод хэрэглээ гээд 270 гаруй тэрбум төгрөгийн хэмнэж болох энэ хэрэглээг бол хэмнэх хэрэгтэй гэсэн тодорхой одоо саналуудыг бид нар хэлж байгаа. Энэ дээр байр суурь маань цаашдаач байна. За 700 гаруй тэрбум төгрөгөөр халамж тэтгэврээ сангаа нэмэгдүүлж байгаа. Гэтэл нөгөө талдаа ажлын байрыг нэмэгдүүлж байгаа, бодит үйлдвэрлэлийг нэмэгдүүлж байгаа санхүүжилт маань байхгүй. 47 тэрбум төгрөгийг хэлтэй нэлээд одоо хэл үг болж иж тавихгүй сууж байгаа. Гэтэл өнөөдөр төрөөс ажлын байр үрхийн бодит амьдралыг дэмжиж зарцуулах гэж байгаа энэ мөнгөний маань зарцуулж байгаа систем тогтолцоо тэнд ажиллаж байгаа хүмүүсийн байдал ямар байгааг та бүхэн өнөөдөр мэдж байгаа. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сантай холбоотой хөдөлмөрийн эрхлэлтийг дэмжих сан, тариалан эрхлэлтийг дэмжих сан, хөдөөжлөгийг дэмжих сан, батлан даалтыг дэмжих сан гэдэг маш олон төрлийн сангуудаар уг нь энэ хүмүүсийг ажлын байртай болгох ёстой. Тэгтэл өнөөдөр 134,600 хүнээ зөв халамж тараагаад амьдралын сайжруулчна гэд яриад сууж байгаа ийм засгийн газартай байж болохгүй. Энэ бүх сангуудын одоо зардлыг үр ашигтай байлгахын төлөө энэ сангуудыг тараадаг энэ механизм тогтолцоо институцийг нь шинжлэхийн төлөө ардчилсан юм байна гэдгээ онцолж хэлье.
Тэгэхээр ардчилсан намын бүлгийн хувьд бол одоо шатхууны үнийг бол төр зохицуулах хэрэгтэй гэсэн ийм байр суурь өнөөдөр энэ бүлгийн хуралдаан дээр эхэлж байна. За мөн жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сантай холбоотой асуудлаар ч гэсэн байр суурь илэрхийлж байгаа юм а. За энэ асуудалтай холбогдуулан ардчилсан намын бүлэг бол одоо улсын хурлын чуулган болон байнгын хорооны хуралдаануудад суухгаа гэж баасан гарагтал одоо чуулганы танхимыг бол орхин гарсан. Тэгэхээр эх 7 хоногоос эхлээд одоо чуулган болон байнгын хороодод бол гишүүдээ суулган. За энэ одоо гишүүд оролцохдоо хяналт тавина. Өөрөөр хэлэх юм бол одоо олон улсын Монгол Ардын нам бүрэн бүрэлдэхүүнээр одоо хуралдаа суух ёстой гэсэн ийм шаардлагыг бол тавина гэсэн байр суурийг илэрхийлсэн юм а. Мэдээллийг Үүлэн Солонго, Баатар Доржноор дамжууллаа. Баярлалаа Үүлэн Солонго. За манай мэдээллийн хөтөлбөр та бүхэнд манай улсын хорон дулан олон улсын ертөнцийн дөрөнжиг онцлог мэдээлэлээс шууд дамжуулан хүргэдэг. За спортын мэдээлэлээс хүргэхээр Баян мөнх студид ажиллаж байна. За баярлалаа. Үзэгчдээ өдрийн мэнд хүргэе. Өнгөрч байгаа 7 хоногт спортын ертөнцид олон томоохон тэмцээн уралдаанууд үргэлжилж амралтын өдрүүдээр шилдэгүүдээ тодрууллаа. Эдгээр тэмцээнүүдээс хамгийн онцлог мэдээ нь Аз ТV-ийн аврах шалгаруулах 19 хүртэлх насны тамирчдын тэмцээн байлаа. Азийн хөлбөмбөгийн холбооноос зохион байгуулдаг томоохон тэмцээнүүдийн нэг болох 19 хүртэлх насны тамирчдын Аз ТV-ийн аврах шалгаруулах тэмцээний шигшээ тоглолт явагдаж, за тэмцээний аваргууд тодорхойд байна. 1959 оноос ихтэй 19 хүртэлх насны тамирчдын Аз ТV-ийн аврах шалгаруулах тэмцээний шигшээ тоглолтод Сауди Араби болон Бүгд найрамдах Солонгос улсын шигшээ овгууд шалгарч үлдээд байсан юм а. За энэ төлөө Оросын холбооны улсын тамирчин Хачинов, за Сербийн тамирчин одоо тус тэмцээнд өмнө 4 удаа төрүүлээд байсан Новак Жоков
холбоо болон үндэсний хоккейн лигийн улирлын тойргийн тоглолтууд үргэлжилсээр байна. За өнөөдөр үзэгч та бүхэндээ үндэсний загсан бөмбөгийн холбооны талбайд болсон тоглолтуудаас онцлон Филадельфи 76 болон Бруклин Нетс зөгөөдийн тоглолтыг хүрэхээр үлдэглээ. За өнөөдөр Филадельфи 76 Бруклин Нетсийн талбайд зочлон тогссон. За энэ тоглолтод одоо гэрээ эздээс 6 тоглогч 10-аас дээш өнөө авснаар хүчирхэг Филадельфи 76-ыг буулгаж авсан байна. Өнөөдрөнсөн онцлог хуралдаан тэмцээний мэдээлэлээс хүргэлээ. Баямөнхөд баярлалаа. За бид та бүхэнд манай улсын хорон дөрвөн жиг онцлог үйл явдлын мэдээллүүдээс шууд дамжуулан хүргэсээр байгаа дараагийн мэдээг манай сурвалжлагч Ган Эрдэнэ хүргэхэд бэлэн болсон байна. За холбогдлоо. За мөнх төмөрийн бичгтэн 2018 үзэсгэлэн одоо яг Монголын уран зургийн галерейд одоо нээлттэй ёслолын арга хэмжээ бол үргэлжилж байна. За гэнэхүү энэ жилийн хувьд одоо болж байгаа уламжлал болгон зохион байгуулж байгаа энэ жилийн хувьд онцлог нь гэх юм бол олон улсын одоо уран бичгтэн уйгурч Монгол өчгөр одоо бүтээл төрөвдөг уран бүтээлчид оролцож байгаа. Тухайлбал бол өвөр Монголын өөрчлөлт хорноос 20 одоо уран бичгтэн оролцож байгаамаа. За эдгээр одоо 20 уран бүтээлчдийг төлөөж одоо та бүхнийг бас нэгэн тийм ээ уран бүтээлчтэй уулзуулж явуулж байна. За өвөр Монголынхны хувьд яг энэ уйгурч Монгол өчгөр бүгд одоо тийм ээ манай одоо ар Монголоос бол илүү сайн бичдэг бүгдээр бол бичээд хөвшсөн байдаг. Тэгэхээр яг энэ уран бичиг талаас нь хэдий одоо ямар хэмжээнд хөгжсөн байдаг юм болоо? Манай энэ өвөр Монголд бол одоо энэ Монгол уйгурч Монгол эсгийг бол их хэмжээгээр бичдэг. Энэ нь одоо шинжлэгдээд элдв зүйлийн одоо гүйлгэн хэцэнгүйгээд маш арвин боловсронгой тэгээр бичдэг. Энэ бол одоо манай өвөр Монгол. Гэтэл манай Монгол улсын өнөөдрийн байдлаар үзвэл манай Монгол улсын бичлэгч гэсэн юмнаас хоцроогүй байна. Бас хуучин тэр түүхэн үлдэгдэл зүйлийн бичиг бас энэ дотор арвин талдаар уулагдаж байна. Энийг бодоход манай уйгурч Монгол үсэг бүх монголчуудын сэтгэл дунд бол орж байдаг. Хэзээдэн тэнд бол үзэгдэж байдаг гэсэн илхэн байна. Таны хувьд бас манай Монголын ард түмэн тийм ээ Монгол улсын ерөнхийлөгчд бас Монголын нууц товчоог уйгурч Монгол өчгөр бичээд одоо авдарт хийгээд гардуулсан. Энд одоо тийм ээ яг хичнээн уран бүтээлчдийн одоо тийм ээ нийлбэр бүтээлээс олсон байна. Энэ нь ухаалж нь одоо ягаад бэ өнөөдөр энэ Монголын нууц товчон гэсэн энийг 49 хэлхэ бичлэгээ Монгол улсын энд бэлгэлвэ гэвэл энэ Монголын нууц товчон гэдэг бол Монгол хүн бүхэнд мэдэгдэх нэгдлийн тас нууц бичиг. Энэ бичгийг үзсээр монголчууд бүр мэдэн энэ нууц товчон бол ямар шүүхэн гэдгийг бол мэдэн. Тэгвэл би 2 сар гарагийн хэртэйг цагийг олж дэчээсэн хэлхээ бичсэн. Тэгвэл энэ бичлэгийн дундаа бол одоо яах юм? Одоо элчиг бичсэн. Одоо нэлээд эртмансын бичлэг бол хичээнгүр тийгээр бичсэн. Тэгээд миний энэ бичлэгээс дамжаад манай хоёр орн улсын завсар хоёр орондоо одоо үргэлж одоо соёлын талаар солилцоотой явъя. Бас нэг талаар бол монголчуудын энэ ийм сайхан бичиг соёл өнөө хамтдаа байх болтгоо гэсэн ийм нэг бодлоос хүргэж байгаа юм аа. Тэгээд одоо би санаандаа бодвол одоо монгол ч гэсэн улс ч гэсэн манай өвөр монгол ч гэсэн хав адилхан өөр монгол байдаг болохоор энэ биднээс өгье. Улсууд бас үзэг аль талдаар нь болохоор байна, аль талын авахаар байна. Энэ талд нь бас дөхөм үзүүлэх гэсэн бодол. Бас нэг бол өвлийн залгамжил
бас төхөн болов уу гэж бодсон. Одоо нэгэнтээ бид НАТО агширж явах цогцол болох нь энэ одоо энэ улстай бас өөрийнхөө нэг хүчин өргөе. Энийг нийгэмд бас яасан ч энэ хөсөртөвхгүй шиг явъя гэсэн энэ бодлоор хөргөж байгаа юм аа. За танд маш их баярлалаа. За баярлалаа. Мөнх төмөрийн бичгтэн одоо энэ хүү яг 2018 үзэсгэлэнд нийтдээ тийм ээ одоо 48 уран бүтээлчд насан туршидын төрөлөд өрсөлдсөн эдгээрээс Франц улсаас бол нэг иргэн бас өөрийнхөө уран бичлэгийг болоод үзүүлсэн. Яг өөрийнхөө бүтээлийн хажуудаа зогсож байна. За сайн байна уу? Сайн байна уу та? За тэгэхээр яг өөрийнхөө бүтээлийг танилцуулаач хизээнээс ер нь уугарч монгол бичгээр бичиж сурсан бай. Би одоо монгол бичиг бараг л 3 жилийн өмнө сурж эхэлсэн. Тэгээ би одоо энэ бүтээл бичижсэн. Угаасаа энэ урам гэж үг байгаа. Тэгээд урамын үгийн дотор урам хайрал шүлэг гэж бичижсэн. Тэгээд энэ хоёр тамга би өөрөө сэлсэн чулуугаар. Тэгээд энэ одоо манай Монголын сүл бас тэнгэрийн үйл. Тэгээд энэ одоо 4 FT амтан бас зөөлж исэн биерээр. Тэгээд энэ бүтээл байгаа. Тэгэхээр гайхалтай сайхан мөн бас өөрөө яг нээлтэн дээр морин уур ялангуяа эртний сайхныг бол морин уураар их шиглүүлсэн. Тэгэхээр морин уурыг бас хэзэнээс сурсан бай? Морин уур одоо бараг л 5 жилийн өмнө сурж эхэлсэн. Тэгээд анх би Францд би угаасаа Франц хүн. Тэгээд Францд анхудаа морин уурын тоогоос сонсч ирсэн. Тэгээд би бүр яг хайртай боллоо. Тэгээд дараа 1 жил Франц жоохон морин уурын тоогоос судалж ирсэн. Тэгээд жоохон нэг хөгжим олоод жоохон сурж эхэлсэн. Тэгээд Монголд ирээд тэгээд Франц руу буцаад яваагүй. Монголд үлдсэн. Нийт одоо Монгол үндэстний 48 уран бүтээл яг өнөөдөр энэ үзэсгэлэнд бол дэлгэгдсэн байна. Тэгэхээр таны хувьд өөрийнхөө бүтээлтэй Монгол одоо хүмүүсийн бүтээлийг харьцуулаад үзэхэд ямар одоо тийм ээ ялгаа өөрчлөл харагдаж байна? Би юм хэлж болохгүй чадахгүй байна. Одоо багшаас асуух хэрэгтэй. Тэгэхээр маш их баярлалаа. Бас Монголын тийм ээ урлаг, уран сайхан соёлын өвөг бас тийм дэлгэрүүлж өөрөө одоо ажил үйлс өндөр амжилт хүсье. За баярлалаа. Тань жижигсэн амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. Үндэсний одоо Мөнх тэнгэрийн бичгтэн 2018 үзэсгэлэн одоо энэ сарын 9-ний хүртэл Монголын уран зургийн галерейд бол үзэгчдтэй үнэгүй одоо хүртэл болно. Тийм учраас та бүхэн ирээд үзэх бүрэн боломжтой юм шүү. За мэдээллийг манай сурвалжлагч Ган Эрдэнэ шууд дамжуулан та бүхэнд хүргэлээ. За дараагийн мэдээллүүдийг орон нутгаас манай сурвалжлагчид ирүүлж байна. Увс аймгаас мэдэрүүлсэн. За Увс аймгийн бичил уурхайчдын нэгдсэн холбооноос сайн үйл сэтгэлийн дэм маягныг өрнүүлж эхэлсэн. Энэ хүрээнд бичил уурхай эрхлэгч нөхрөлүүдийн гишүүдийн зүгээс зорилттой төлгийн 10 өрхөд тус бүрдэн нүүрс хүнсний бүтээгдэхүүн түлшний мод олгож дэм болсон байна. Улаангам Политехник коллежид хамтран ажилладаг бичил уурхайчид тус сургуулийн нэг ангийг тохижуулахад зориулж 500 мянган төгрөг хандвилжээ. Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгийн бичил уул уурхай эрхлэгчдийг 2 дахь ажлын байранд шилжүүлэх төслийн хүрээнд Увс аймгийн бичил уурхайчдаас 35 хүн өнгөрсөн онд Улаангом Политехник коллежийн оюуталчин жимсчний сургалтад хамрагдаж улмаар жимсгэн тариалах, оюутлын цэг ажилуулах зэргээр үйл ажиллагаа явуулж байна. Дараагийн мэдээг Ховд аймгаас ирүүлж байна. Монголын их тайван найрамдлын байгууллагын 60 жилийн ой Монгол-Оросын хамтын ажиллагааны найрамдлын сарын хүрээнд Орос хэл соёлын бүсийн арга хэмжээ Ховд аймагт эхэлсэн. За Монгол-Оросын найрсаг харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэх түүн дотор Орос хэл Оросын соёлыг түгээн дэлгэрүүлэх зорилготой энэ арга хэмжээг Оросын шинжлэх ухааны соёлын төв Ховд аймгийн засаг даргын тамгын газар хамтран зохион байгуулж байна. Энэ арга хэмжээнд оролцохоор ирсэн Оросын холбооны улсын төлөөлөгчтэй албаныхан уулзсан энэ үеэр Монгол-Оросын хамтын ажиллагааны давуу тал Орос хэл соёлын бүсийн арга хэмжээний зохион байгуулалт төлөвлөгөө орон нутагт Орос хэл соёлыг түгээн дэлгэрүүлэхийн ач холбогдол боломжуудын талаар ярилцаж талууд харилцсан санал солилцсон байна. За дараагийн мэдээг манай сурвалжлагч Өвөр хангай аймгаас ирүүллээ. За энэ аймгийн хэмжээнд энэ жил 1.8 сая толгой малыг 10 төрлийн халдвар төвчнөөс урьдчилан сэргийлэх тарилга туулгад хамруулна. Одоогоор 1.6 сая малыг халдваргүйжүүлж энэ ажил 92% гүйцэтгэлтэй үргэлжилж байна. Энэ жил малын гоц халдвар төвчл баггүй гарсантай холбогдуулж голомт туулан сэжигтэй бүсийн бүх малыг вакцинжуулж ажилласан байна. Эрхэм үзэгчдээ өнөөдөр 11-р сарын 5-ны өдөр тэгвэл энэ өдөр Монголын түүхэнд орж ирсэн зарим онцлог үйл явдлын мэдээллүүдээс эргэн сануулъя. Монгол-Оросын хооронд найрсаг харилцаа тогтоох тухай Монгол улсын ардын засгийн газар, зөвлөлийн засагт Орос улсын засгийн газар хоорондын 1921 оны энэ өдрийн гэрээгээр хоёр улсын харилцааны эрх зүйн үндэс анх тавигдаж, дипломат харилцаатай болжээ. Энэ гэрээг Монгол-Оросын хоорондох найрамдлын барилдлагааг байгуулах тухай Монгол ардын засгийн газар ба зөвлөлийн засагт Орос улсын засгийн газрын хэлэлцэн тогтоосон гэрээ бичиг гэж албан ёсоор нэрлэдэг. Хоёр улс 1922 онд элчин сайдын яамда Улаанбаатар, Москвад харилцан нээсэн байна. Дэлхийн 2 дугаар дайны үед Монголын ард түмнээс бэлэг бэлтгэж фронтод явуулж байсан юм.
Дайны жилүүдэд бүгд найрамдах Монгол ард улсад зөвлөлтөд туслах бүхнийг фронтод бүгдийг ялалтын төлөө хэмээх хүрээнд өргөн хөдөлгөөн өрнөж Монгол улс дэлхийн дайнд шууд оролцоогүй боловч зөвлөлтийн фронтын гүн ардтал болж байжээ. Бэлгийг сайд чойвлсан бомцэнд дамжин сүр нарын төлөөлөгчд хүргэсэн байна. 4 цуваа 236 вагон бэлэг хүргэжээ. Дайны дараа зөвлөлтийн засгийн газар дэлхийн 2 дугаар дайны жилүүдэд үзүүлсэн Монголын ард түмний тусламжийг тус хоёр орны ах トゥ угийн найрамдлын мөн чанарыг илтгэн харуулсан түүхэн ач холбогдолтой ядрах цагт нөхрийн чанар танигдлаа гэж өндөр үнэлсэн билээ. За дараагийн мэдээллийг манай сурвалжлагч Эрдэнэ өрн шууд дамжуулан хүрэхэд бэлэн болсон байна. За холбогдсон байна Эрдэнэ. За баярлалаа. За дараагийн мэдээлэл шууд дамжуулан үзэгч та бүхэнд хүргэе. Тэгэхээр хаан уул дүүрэгт өнөөдөр зохион байгуулагдж байгаа хүний эрхийн халшгүй байдлын эсрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх арга зам хэлцүүлгээс үзэгч та бүхэнд дараагийн мэдээлэл хүргэе. За тэгэхээр өнөөдөр хаан уул дүүргийн хэмжээнд ер нь яг гэмт хэргийн онцлог нөхцөл ямар байдгийг, яг ямар хуу төрлийн гэмт хэргүүдийг зөнхөлж байдгийг. За энэ талаар одоо хаан уул дүүргийн прокурорын газрын даргаас тодруулга авъя. За өнөөдөр хаан уул дүүргийн хувьд бол ерөнхийдөө хуучин аж үйлдвэртсэн за хүн амс хэрэг бас энэ дүүргээс мөл өнөөдөр за хуудсан тэр аж үйлдвэртсэн суур хөтс дээр хувийн хвштүүдийн үйлдвэрлэл хөгжсөн. За барилга байшин орон сууц шинээр их баригдсан. За үзүүр үйлчлэлийн газруудад бол нэг дахин нэмэгдсэн. За ийм одоо хөгжсөн энэ дүүрэг байна. За энийгээ дагаад бас гэмт хэрэг зөрчил бас тойромд бол ихсэж байна. За ялангуяа бидний өнөөдрийн хэлцүүлэгт яригдаад байгаа хүний эрүүл мэндийн алдчих байдлын эсрэг гэмт хэрэг бас нийлээд байна. За улсын хэмжээнд бид нар бол энэ гэмт хэрэг бол өнөөдөр цагдаагийн байгууллагын илтгэх зурцагснаар бол нийт хэрэг бүртгэл мөрдөн байцаалд явуулсан хэргийн 30 гаруй хувьд нь бол энэ төрлийн гэмт хэрэг зөнхөлж байна. За энэ бол одоо хулгайн гэмт хэрэгтийн хэргийн тоо хөрөмттэй бас дүүж гин гэж өнөөдөр бол ойлгож байна. За дүүргийн хэмжээнд бол энэ төрлийн гэмт хэрэг бол одоо сүүлийн 3 жилийн статистикээр навж үзвэл бас нэмэгдсэн юм дүнтэй байж байна. За энэ нь бол бас анхаарал татгууц юм тоо хөрөмт гэж ойлгож байна. За дүүргийн хэмжээнд бол ялангуяа үзүр үйлчлэгийн газрууд ихээр нэмэгдсэн бас энэ олонний анхаарал татсан. За хүмүүс бас нэлээд сонсогдох юм бар ресторан цэгийн газрууд байна, цаг хэтрүүлэн ажилтдаг гэдэг. Энэ төрлийн гэмт хэрэг мань нөгөө согтуур лундааны хэрэглээтэй бас зайлшгүй холбогдолтой учраас бол энэ байгууллагуудын цагийн хуваарийг мөрдүүлэх за тэр чөлөө цаг зөв болсон өнгөрүүлэх гэдэг энэ юмнууд дээр бас төрийн захиргааны байгууллага, мэргэжлийн хяналтын байгууллага, за цагдаагийн байгууллагатай хамтын ажиллагааг бас уялдуулах ийм ажлуудыг бас зохион байгуулах шаардлагатай, шийдвэртэй, шийдэлтэй ийм ажлыг зохион байгуулах шаардлага. За энэ дээр бол одоо прокурорын байгууллагын хувьд бол бүрэн дүүрэн дэмжиж за энэ гэмтрээс урьдчилан сэргийлэх ажлын чиглэлээр бол дөрөвтэй шийдвэртэй алхмуудыг авч хэрэгжүүлнэ гэсэн бодолтой байгаа. За хоёрдугаарт за мөн гэмтрээс урьдчилан сэргийлэх ажлын хүрээнд бол бид нар өнөөдөр бол техник технологи суурилсан юм эрэнд амьдарч байгаа учраас энэ камерын хяналтыг сайжруулах тал дээр бол онцгой анхаарч ажиллана. Камерын хяналт гэхээр одоо зүгээр нэг камер тавьж нэгнээ уурах биш. За өндөр одоо TPI үзүүлэлт нэгтрал сайтын ийм камеруудыг байршуулах ёстой. За өнөөдөр бол зөвхөн хэрэг зөрчлийг бол за мэдүүлгээр за хүний амаар бусдын амнаас ингэж бол сонсох нотлох биш. Энэ техник технологиг ашиглаж хэрэг зөрчлийг илрүүлэх за шинжилгээний байгууллагууд шинжилгээ хийхэд одоо шаардлага авах тэр хэмжээнд бол тоног төхөөрөмжүүд бол хангах ёстой. За үеийн хвшлийн байгууллагууд бол зөвхөн ашигын төлөө ажиллахаас гадна одоо энэ төр захиргааны байгууллага за их хурлаас батлсан хууль тогтоомж сааварч юмуд бол нэг мөр хөржиж ажиллахын хүрээнд бас нийгмийн хариуцлага хүлээж ажиллах шаардлагатай гэсэн ийм шаардлага бол прокурорын байгууллагаас хатуу тавина гэсэн юм бодолтой. За үзэгч та бүхэнд мэдээллийг үргэлжлүүлэн хүргэж байна. За тэгэхээр яг миний хажууд одоо хаан уул дүүргийн цагтаа хэлсэн дарга байж байна. Тэгэхээр яг өнөөдөр яг нөхцөл байдал одоо яг энэ хаан уул дүүргийн хэмжээнд ямар байгаа юм бэ? Бусад дүүргүүдэд харьцуулахад гэмт хэргийн гаралт нь. За сая хилцүүлэг дээр би илтгэл тавьсан. За нөхцөл байдлын хувьд бол 11 15 дугаар хорон дээр за энэ төрлийн гэмт хэрэг бол тодорхой хэмжээгээр өссөн байгаа. За яагаад гэвэл энэ залуучуудыг чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх ганц хэрэгсэл бол баарл болчихлоо. Тийм учраас бид бас энэ хилцүүлэг дээр гарсан санамжин дээр оруулж өгч байгаа. Энэ баарны цагийн хязгаарлалтан дээр хяналт арга хэмжээ авъя нэгдүгээр. Хоёрдугаар энэ залуучуудыгаа бас чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх орчин бий болгож өгөх юм бол энэ төрлийн гэмт хэрэг тодорхой хэмжээгээр буурах юм магадлал байгаа. Тэгэхээр яг 0-оос тэг 6 цагийн хооронд ерөнхийдөө гэмт хэргийн зөрчил гараад ирэх гэсэн зүйлийг би сонслоо. Яг энэ дэр бол мэдээж нэг архитект нөхцөлөх тийм ээ. Нөгөө бар ресторануудын цагийн үгээр бас нөгөө уртсантай холбогдуулаад байна.
Ерөөсөө энэ гэмт хэргийн ганц гол хүчин нөлөө юу гэхээр архиталт. Өнөөдөр 04 цаг хүртэл бүх аж ахуйн нэгж бар ресторан ажиллаж байгаа. Тийм учраас бар ресторан согтур болгондоо хэтрүүлж хэрэглэх гэрийнхээ хаалгыг өчөө нүдэхлээр эхнэр нь амарч идэг. Тэгэл эндээс маргаан үүсдэг. Тийм учраас энэ архины хэрэглээг бид нэр багасгахын тулд яах вэ гэхээр л ерөөсөө л залуучуудын чөлөөт цагийг зөв боловсон өнгөрүүлэх өөр спортлог өөр одоо юу гэдэг цэвэр агаар байдаг юм. Өөр ямар олон одоо энэ дэлхийн жишгийн олон орнуудад бол энэ төрлийн аргачлалыг аягүй их хэрэгэлсэн байдаг. Манайд бол ганцхан чөлөөт цагаа өнгөрүүлэх бар ресторан. Тийм учраас халамтцсан хүн, согтцсон хүн гэртээ очиод зүгээр авиргүй байна гэж байхгүй. Хаалгаа ядчил чангана. Оршин суугчид амарч идэг, тэн шинээс нь дуудлага ирдэг. Ийм нөлөөллөөр ер нь энэ асуудлууд бол нэлээд ихсэж байгаа. Тийм учраас залуучуудаа хандаж хэлэгдэх архиныхаа хэрэглээг нэгдүгээр багасгах, зөв боловсон өнгөрүүлэх. Бааранд ороод зодтолдохгүй байх гэж байдаг. Нүдэлдэхгүй байх гэж, хэрэлдэхгүй байх гэж байхгүйгээр энэ нэг зөв одоо зохистой ийм нэг аргачлалаар л явах хэрэгтэй болов уу гэж ингэж бодож байна. Тийм учраас бид энэ хилцүүлэгдээ бас энийг нэлээд сайн төлхөө оруулж өгч байгаа. Энийний дагуу бас тодорхой арга хэмжээнүүдийг авч ажиллах болно. Авзагч та бүхэндээ хаан уул дүүргээс бид хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх нь арга зам сэдвтэй хилцүүлэгт оролцож байгаа цагдаа шүүх прокурор замуудаа эрдэнэ төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч дарга нар гэдэг одоо ингээд олон талын салбарын төлөөллүүд оролцож энэ дээр нэгдсэн шийдэл төрөхээр замун хаан уул дүүргийн хэмжээнд дүүлэгдэж байгаа гэмт хэрэгээс хэрхэн урьдчилан сэргийлэхийн цаашд ямар арга хэмжээг авахын гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэхийн тулд одоо ямар ажлуудыг шинээр зохион байгуулах юм бэ? За энэ сэдвийн хүрээнд одоо мэдээллийг үзэгч та бүхэнд шууд дамжуулан хүргэлээ. За баярлалаа Эрдэнүрээ. Хөтөлбөрийн хангад студиэс үргэлжлүүлээ анх хоёр онцлог зочинтой ярилцахад бэлэн болсон байна. Үзэгчдээ бид онцлог зочинтой ярилцахад бэлэн болсон байна. Студид эрүүл мэндийн яамны нийгмийн эрүүл мэндийн газрын халдварт бус өвчин осол гэмтэл хариуцсан ахлах мэрэгжилтэн хамдармаа өргөдөж ирээд байна. За өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд хүргэе. За сүүлийн жилүүдэд бид эрүүл мэндийн урьдчилан сэргийлэх үзлэг онцлогооны одоо чухал ач холбогдлын тухай их ярих болсон. Тэгэхээр эрүүл мэндийн яамнаас яг энэ одоо чиглэлд хандсан ямар ажлуудыг хийж гүйцэтгэж байна вэ? Тийм, хүн амыг бол одоо урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэх үзлэгт хамруулах нь маш их ач холбогдолтой юм байгаа юм. Жишээ нь бол өвчнөөс урьдчилан сэргийлэх, тэрний хүндрэлээс урьдчилан сэргийлэх гэх маш олон хувь хүн болон нийгмийн эдийн засгийн их ач холбогдолтой. Иймээс бол эрүүл мэндийн яамнаас цаанаасаа хүн амыг нас хүйс эрүүл мэндийн эрсдэлтэнд суйрлаад бүх нийт хүн амыг урьдчилан сэргийлэх эрүүл мэндийн үзлэгт хамруулах эрүүл мэндийн сайдын А422 дугаар тушаалыг одоо батлан хэрэгжүүлж эхлэдэг байгаа юм аа. Энэ тушаалын бас гол гардаг нь болохоор одоо иргэн та эрүүл мэндийн даатгалд хамрагдсан байх юм бол бүхэл урьдчилан сэргийлэх үзлэг бол даатгалаасаа үн төлбөр боломжтой. Нас хүйсгээ би сая дурдлаа. Тэгэхээр энэ бол одоо эртний тус тушаалаар эрт хүн амыг бол ямар наснда, хэдэн наснда, ямар үзлэг шинжилгээнд хэтий татамжтай орохыг эрүүл мэндийн сайдын 3 тушаалын 3 дугаар хавсралтаар бол баталсан байгаа юм аа. Энэ одоо насны үечлийг хэлэхэд бол 18-аас 34 нас 35-аас 45-наас 46-аас 65 тэгээд 65-аас дээш насны бүх хүмүүс одоо энэ үзлэгт одоо энэ насны үечлэлээр холбогдно. Дээр нь бол эрэгтэй эмэгтэй хүүснэрийнх нь онцлогоор нь ямар өвчлөл одоо манай энэ зөнгөлтөнд тэргүүлэх шалтгаан болоод байна. Тэр өвчлөлөө ер нь бол судалгаа шинжилгээ нотлохоон дээр тулгуурлан сонгож аваад энэ үзлэг шинжилгээний багцыг одоо энд оруулсан байгаамаа. Өмнө нь бол өрхийн эмнэлэг хорооны одоо засаг даргын хийсэн одоо судалгаан дээр үндэслээ тодорхой эрсдэлт бүлгийн хүмүүсийг л ийм шинжилгээнд хамруулдаг байсан шүү дээ. Тэгээд яг яагаад энэ одоо үйл ажиллагааг улс орон даяар зохион байгуулахар шийдвэрлсэн юм бол? За энэ болохоор бол хүн амын дунд цохилон тохиолдож байгаа өвчлөл нас баралт дээр нэгдүгээр тулгуурласан. Энэ эрүүл мэндийн статистикт жил болгон тооцоож гаргаж ирдэг. Хоёрдугаар халдвар тус өвсний эрсдэл хүссэн зүйлийг тодорхойлдог 5 жилийн татамжтай үндэсний судалгаа байдаг. Энэ дээр үндэслэгээд ерөөсөө хүн амын 1% л эрсдэлгүй байна. Тийм ээ, үлцэн үе нь бол ямар нэгэн эрсдэлтэй байх нь шүү дээ. Таргалттай байх нь, зүрх судасны өвчтэй байх нь, чихрийн шижинтэй байх нь байна. Хоол унд тийм ээ, хөдөлгөөний дасгалны хөдөлгөөний хомсдол гих мэтчлэн ийм эрсдлийг дагуулж яах гэдгийг судалгаагаар нотолцсон. Тэгэхээр одоо бид нар бол өвчлсөн хойно биш, одоо энэ урьдчилан сэргийлэх боломжтой энэ өвчлөлийг ерөөсөө төрүүлээл уншиж эрт илрүүлгээр илрүүлчихье. Өөрчлөлттэй байна уу, өөрчлөлтгүй байна уу? Энэ одоо
тэгснээр одоо нөгөө өвчин тусаад одоо маш их одоо им тариа онцлогооны маш их зардал гардаг шүү дээ, бид бүхэн мэднэ. Тэгэхээр энийг бол маш их хэмжиж асуудал байгаа юм. Тэгэхээр хаана маш их ач холбогдолтой. Нөгөө талаас энэ анх удаага эрүүл мэндийн даатгалын сангаас үн төлбөргүйгээр иргэн бүрийг одоо энэ эрт илрүүлэх үйлчлэгэн сэргийлэх үзлэх нөхцөл болцоог эрхэм орчинд бүрдүүлсэн байгаа юм аа. Тэгэхээр асуулаа. Тэгэхээр ерөнхийдөө бол энэ эрт илрүүлэх урьдчилан сэргийлэх үзлэгийг болохоор л өрх сумын эрүүл мэндийн төвдөр бол өмнө бол хийж исэн. Одоо бол ерөөсөө бүх эрүүл мэндийн байгууллагад одоо үйлчлүүлэгч ямар эрүүл мэндийн байгууллага хандна, тухайн эрүүл мэндийн байгууллага үйлчлүүлэгчийг тэр урьдчилан сэргийлэх эрт илрүүлэх үзлэгт оруулах энэ болцоогоор өргөн хүрээ цар хүрэг хамарсан. Одоо зөвхөн өрх сум дээр очиж гэж хэлэхгүй нэ, тийм ээ. Бүхэл эрүүл мэндийн байгууллагууд энэ эрт илрүүлэх үзлэгийг зохион байгуулах ийм болсон шүү гэдэг нь бас их том алхам болоод байна л да. Манайхны хувьд нэг өвдөөд эхлэхлээрээ л эмнэлэг барааддаг ийм нийтлэг үзэгдэл харагдаад байдаг ш. Тэгэхээр эрт илрүүлэг гэдэг бол үнэхээр одоо чухал юм аа. Эрүүл мэндээ сахин хамгаалах нь чухал юм аа гэдгийг бол энэ ажлаар маш сайн тод харуулж чадж байгаа болов уу гэж бодож байна. Тэгээд эрүүл мэндийн даатгал төлдөг иргэдийн хувьд төрийн зүгээс эрүүл мэндийн байгууллагаас ямар одоо дэмжлэг үзлэг онцлогоонд хамрагдахын боломжуудыг олгодог юм бэ? За тэгэхээр одоо ерөөсөө хүн амыг нас ус эрүүл мэндийн суурилд эрт илрүүлэх үзлэгт хамруулна гэдэг чинь нэгдүгээр одоо бид нар зөнхлөн нөхлөд байгаа бид сая ерөнхий хэлсэн. Одоо яг дөрдий тийм ээ. Одоо цусны даралт ихсэх өвчин гэж байна. Чихрийн шижин гэж байна тийм ээ. Умаан хүзөө хөхний хор тавдрууд. Тэгээ энэ бүдүүн шулуун гэж хорд илгэний хор тавдар, ходоодны хор тавдар төрөө булчирхай. Гэт ингээд нөгөө нэг ерөөсөө эрүүл мэндийн үзэлт харагдаад хад ихний хэдэн байруудад тогтмол тохиолдоод байдаг. Хүн ам ихэнх нь өвдөд идэг. Одоо энэ өвчнөлөөгөө нотлохын сорилж хийж байна. Нөгөө талаар бол одоо энэ залуучуудын дунд одоо халдварт өвчин маш их байна гэдэг. Тэр дотор бол залуучуудын сүрээгийн тархалт их байна. Сүрээ өвчин тархалт. Бэлгийн замаар дамжих халдвар их байна. Тэгэхээр одоо бас нэг онцлогийн энэ бид нар бол одоо тэг гэд гарахаас илүү энэ сайдын гаргасан А422 дугаар тушаалын 2 дугаар хавсралтаар ерөөсөө эрүүл мэндийн ажилтнууд зориулсан юм эрс тодорхойлох өдөрдөмжийг баталж гисэн. Тэрүүн дээр ерөөсөө нотлохоонуудын тавьдаг. Хэдэн наснд энэ өвчин их байгаа юм бэ? Хэдэн наснд одоо ямар хүүсэнд энэ өвчлөл их байгаа юм бэ? Тийм ээ? Тэдэн хувийн нийслэлд гэсэн нотлогоотой дээр нь одоо жишээ нь би ярьлаа тийм ээ. Цусны даралт ихсэх өвчин зүрх судасны эрсдлийг эрт тодорхойлсноор бидний яриад нөгөө зүрхний шигдээс тархины харалтаас өрсөлдөн сэргийлэх бүрэн боломжтой болоо явчихж байгаа юм. Тэгэхээр би энэ дэр далимдуулаад бас хэлэхэд нөгөө одоо энэ эрүүл мэндийн даатгалаар орж байгаа энэ өрх эрүүл мэндийн төвүүд эрүүл мэндийн байгууллага эрүүл үйлчлэгийг зохион байгуулахад юм тусгай асуумжаар авч байгаа эрс тодорхойлох асуумж гэж байгаа. Тэр нь болохоор нэгдүгээрт нь амьдралын хэмжээтэй холбоотой эрсдлийн асуумж, хоёрдугаарт нь имлэлзүүтэй холбоотой эрсдлийн асуумж гэж байгаа. Иргэнтэй очлоо, нас хүйс регистрт байна. Тийм ээ, дээр нь таны биеийн жин хідийн тойрог үзнэ, эрсдэлтэй цэсний даралтыг үзнэ. Дээр нь амьдралын хэмжээтэй та тамхи татдаггүй, хэр татамжтай татдаггүй, арх уудаггүй, арх уудаг бол ийм гэд та жимс ногоо хэрэгэлдэггүй, хэр тасгал хөдөлгөөнөөр хичээлдэг гэх мэтлийн эрсдлийн асуумж асууна. Энэ бол бүх насны хүмүүст. Энэ ерөөсөө бүх 18-аас дээш бүх насны хүмүүст энэ эрсдлийн асуумжаар эрсдлийн тодорхойлсны дараа дараагийн шинжилгээ, тийм ээ, дараагийн одоо эрт илрүүлгийн дараагийн халахмар ороход бололцоотой ингэж болж өгч байгаа юм. Сайдын тушаал гарснаас хойш сар гаруй хугацаа өнгөрсөн байна л да. Тэгэхээр энэ үйл ажиллагаа ер нь тодорхой хугацаанд зохион байгуулагдаад өнгөрөх юм уу? Эсвэл одоо жил болгон иргэдийн хувьд энэ одоо эмчилгээний үйлчилгээг авах боломжтой юм уу? Энэ болохоор бол компанид ажил биш юм аа. Энэ бол иргэн та өдөр болгон өөрийнхөө төлөө, тэг гэр бүлийнхээ төлөө өөрийгөө нэг удаа энэ одоо товлын дагуу урьдчилан сэргийлэх үзлэг эрт илрүүлэх үзлэгт хамрагдаач гэсэн өдөр тутмын. Одоо энэ одоо сайдын тушаалын журам ярьлаа би түрүүнд. Тэрэн дээр өрх сумын эрүүл мэндийн төвчин одоо хүн амаа ерөнхийд нь бүртгэлээ гаргаж идэг. Тэгвэл тухайн одоо өрх сумын эрүүл мэндийн төвчин хэдэн зорилт бүлэгт байгаа юм. Энэ жил 18-аас 34 насны хэдэн хүн байгаа юм. Тийм 35-45 насны хэдэн хүн эрт илрүүлэх үзлэгт орох юм. Энэ товлыг гаргах. Энэ товлыг гаргаад нөгөө хүн амдаа зориулсан үзэл шинжилгээ хийх, одоо багаж уруулж, онцлоор хэрэгцээтэй юмаа бэлдэх. Энэ зохицуултыг давхар хийж гэж байгаа. Тэгэхээр ч одоо ерөнхийдөө бол нөгөө эрт илрүүлэгт орж байгаа тэр хүн иргэн тухайн эрүүл мэндийн төв дээр хариалтай
Мөн одоо манай энэ төрөлцөн мэргэжлийн эмнэлэг нэгдсэн эмнэлгүүд бас хийн гэж би сая ярьлаа тийм ээ. Бүх эрүүл мэндийн байгууллага гэхээр эднэр орчиж байгаа. Тэгэхээр төрөлцөн мэргэжлийн эмнэлэг нэгдсэн эмнэлэг магадгүй үйлчлүүлэгч ирэхэд манайх урьдчилан сэргийлэх үйлчлүүлэх өрх сумдаа орооч гэх одоо магадлал өндөртэй. Яг өрх сумын төвийн төвшөнд одоо хүмүүс чинь урьдчилан сэргийлэх үйлчлэгт орж байлаа шүү дээ. Өмнө нь бол тийм ээ. Тэгэхээр бол одоо бол төрөлцөн мэргэжлийн эмнэлэг нэгдсэн эмнэлэг эрүүл мэндийн даатгалтай гэрээтэй хувийн хвшлийн эрүүл мэндийн байгууллагууд сайдаа албан тоод хүрүүлсэн байна. Үйлчлүүлэгч ерөөсөө байгууллагын үедээр орж ирэхэд л урьдчилан сэргийлэх эрхтөлөрлөг үзэлгийн мэдээлэл нь бүрэн байж байгаа. Та ямар наснаа ямар багц шинжилгээг авах ёстой юм. Одоо таны үзүүлэгч байгаа энэ чинь хаана байгаа юм? Тийм ээ? Хаанда даралтаа жингээ үзүүлэх юм. Энэ бүх юмыг одоо ямар нэгэн хэрэгт үзүүлэх өдөр тутам тэнд чинь олон үйлчлүүлэгч ирж байгаа шүү дээ. Өвчтөд ирж үйлчлүүлж байгаа шүү дээ. Тийм ээ? Өвчнөө онцлуулах юм шиг. Тэрнтэй дуугаар ойжир давхцуулахгүйгээр гэж гахуу тусгай орчин бэлдэж өгнө шүү дээ нөгөө хүнд чинь. Тэгэхгүй нөгөө өдөр тутмынхаа ачаал дээр нь нэмээд би урьдчилан сэргийлэх үзлэгт орох гэсэн ингээд магадгүй өнөөдөр би ойлгоод урьдчилан сэргийлэх үзлэгт орох гээд нэг эмнэлэг дээр очдог. Гэтэл нөгөөх нь урьдчилан сэргийлэх үзлэг хийх нь мэддэхгүй тодорхойгүй байх вэ. Энэ болгоноос одоо эрсдлээс сэргийлсэн одоо ийм чиглэл бүхий албан тоодыг бол бүх эрүүл мэндийн байгууллагад хөрвүүлж идэв. Бид нар зөвхөн өрхийн эмнэлэг гэлтгүй бүх эрүүл мэндийн төрөлцөн мэргэжлийн эмнэлэг нэгдсэн эмнэлгүүд хувийн ижлийн эрүүл мэндийн байгууллагууд гээд өргөн хүрээ болцсон учраас одоо үйлчлүүлэгч уг нь хүсвэл одоо бол хамрагталт ер нь бас нэг сансаг батал хангалттай биш байна л да. Тэгэхээр яг нөгөө талаас иргэдийн эрүүл мэндийн талаар мэдээлэл авах бас тэр боломж нь хэрвээсэн бол тий одоо битэрийн бас энэ уулзалтаараас хүмүүс их сайн ойлгож мэдээд бас энэ үзлэгтэй хамрагдаасаа л гэж би бас хүсэж байна. Энэ эрт илрүүлгийн урьдчилан сэргийлэх үзлэг нас хүйснээс шалтгаалаад бас өөр байх шиг байна тийм ээ. Одоо тухайлбал 18-аас 28 насныхны дунд гардаг өвчлөл хамгийн их нь юу байна? Түүнд нь одоо таарсан шинжилгээ хийдэг ч юм уу. Тэгэхээр та энэ онцлогийн тухай танилцуулахгүй. За тий. Би дөрөв ирсэн. Би ерөнхий үзлэг болон тэр эрсдлийн үнэлгээг бол бүх насны хүмүүс жилд нэг удаа хийн. Бүх насны хүмүүс жилд нэг удаа хийн. За ялангуяа одоо бидний ярьсан 18-аас 34 насны хүмүүсийн хооронд бол цусны даралт ихсэх зүрх судасны эрсдлийг нэг удаа тодорхойлно. Жилд нэг удаа. Одоо тэр хүний залуу насны дээр нь тодорхойлчих ш. Тэгэхээр тэр хүн ямар эрсдэлтэй байна? Эрсдэл өндөртэй байна уу? Эрсдэл дунд байна уу? Эрсдэл бага байна уу? Энтээр нь уялдуулсан манай одоо эмчнэр зөвлөгөө өгөх юм. Одоо хугацаа зөвлөгөө. Тэгээд зөвлөгөө өгчөөд дараагийн товлын хугацааг нь одоо хэлж өгч жишээтэй тийм ээ. Та бол тэдэнд ирж үзүүлэх ёстой юм байна гэд. Нөгөө талаар бол 18-аас 34 насны би түрүүнд баахан судалгаа тоо баримт ярьсан. Тэрүүн дээр бол ерөөсөө сүргийн өвчлөл 18-аас 34 насныхны дунд өндөр байна. Эдийн замаар дамжих халдвар өндөр байна. Гэсэн учраас энэ наснаас нь их эрт илрүүлж урьдчилан сэргийлэх арга хэмжээ авъя. Гэсэн одоо ийм л одоо ерөөсөө л нотлохоон тулгуурласан ийм одоо үйл ажиллагаа явагдаж байгаа. Тэгэхээр нэг удааны компанид ажил гэж ойлгож болохгүй байнга байх юм байна. Байнга одоо иргэд одоо хаанч очиж үйлчлэгээ авч болох юм байна гэдгийг л бас дамжуулаад хэлж. Иргэдийн хувьд бол нийгмийн эрүүл мэндийн даатгал одоо төсснийхөө бол одоо юу шимийг бүртэж эхэлж байна гэсэн үг шүү дээ тийм ээ. Нийгмийн даатгалын хувьд одоо бүглэлсэн байх ёстой, заавал төссөн байх ёстой гэдэг ийм одоо шалгуур шаардлага чухам юу байгаа юм бол тэгээд нийгмийн даатгал байхад энэ одоо шинжилгээг өгөх боломжтой гэсэн үг үү? Яг үнэ. Иргэн та эрүүл мэндийн даатгалтай хамрагдсан, эрүүл мэндийн даатгалаа шимтгэлийг цаг хугацаанд нь төлцсөн байх юм бол одоо эрүүл мэндийн альж байгууллагад орчоод та урьдчилан сэргийлэх эрт илрүүл үзлэгт хамрагдаж болно л гэсэн үг. За хөдөө орон нутгийн одоо ард иргэдийн хувьд адилхан. Энэ одоо ерөөсөө бүх шатны бүх одоо үндэсний хэмжээний л үйл ажиллагаа байхгүй юу? Үндэсний хэмжээний одоо хөвшил өдөр болгоны хийх энэ л тогтолцоонд нь оруулж өгсөн ажил байгаа. Тэрнээс өнөөдөр нэг сарын компанид ажил гээл хүмүүсээ орооч, болооч гэд ингээд байх биш. Өдөр болгон иргэн таал хүсвэл яг тэр наснаа тэр тоолд шинжилгээнүүд хамрагдаад байх юм бол одоо энэ янз бүрийн хавдруудаас урьдчилан сэргийлэх янз бүрийн өвчнөөс урьдчилан сэргийлэх боломжтой болчиход байгаа байхгүй юу? Тийм. Магадгүй та өөрчлөлтгүй гарч болно шүү дээ. Өөрчлөлтгүй гарсан байх юм бол танд эрүүл амьдралын хэм маягийн талаар зөвлөгөө өгөх байхгүй юу? Эмч. За та ийм юм байна. Эрсдэл багтай байна. Тэгтээ та ингээ хөдөлгөөний идэвхтэй хөдөлгөөнөөр ингэж хичээл ариг тамхи ингэ тийм ээ ингээд зөвлөгөө өгөх байхгүй юм. Хоол ундаа ямар зүйлс өстой яаж хооллох уу гэд. Эн чинь өөрөө цогц ажил байгаа байхгүй юу? Илрүүлээ хаях биш. Одоо энэ бас хүмүүс бас бодож байгаа төрөлцсөн мэргэжлийн эмнэлэг нэгдсэн эмнэлэг одоо хувийн хвшлийн эрүүл мэндийн бол урьдчилан сэргийлэх үйлчилгээ хийчихэд эргээд одоо нөгөө өрх сумын эрүүл мэндэд эргээд мэдээлэх
энийг зохицуултыг хийж өгч байгаа. Тэгэхгүй бол одоо би ирж байгаад нэг хувийн эмнэлэг хөвтөж үзүүлчихдээ. Тэгтэл тэр миний одоо эрүүл мэндийн эрсдэл ямар байгааг, би ямар өвчнөөс үлсэн сэргийлэх үзлэгт ороод өөрчлөлттэй гарсан юм уу гэдгийг тэр тухайн үзлэг хийсэн байгууллага эргээд өргөх сумын эрүүл мэндийн төвд нь мэдээлэхээр энэ зохицуултыг хийж өгсөн байна. Тэгэхээр бид нар өнөөдөр хэдэн хүн хамрагдсан байна, хэдэн хүн зөвлөгөө авсан байна, хэдэн хүн бүрэн хамрагдсан байна, өргөх суман дээр очиж хэдэн хянагдсан байна гэдгийг мэдэх боломжтой болчиход байгаа. Тэгэхээр нэгсэндээ цогц ерөөсөө ингээ хаягдахгүй байнгын өдөр тутам явж байхад ийм л үйл ажиллагаа эхэлчихэд явж байна л да. Бага насны хүүхдийн хувьд бол одоо жишээлбэл энэ эрт илрүүлгийн шинжилгээнд ер нь хамрагдах боломжтой болов. Энэ болохоор 10-наас дээш насны эрүүл мэндийн даатгал төлөгч нарын хийж байгаа. Бид нар бол няраа олон өсвөр үеийн хүүхдүүдийн эрүүл мэндийн хөтөлбөртэй тэр хөтөлбөрийн хүрээнд бол хүүхдийн онцлог, нас хүрсний онцлог хөгжлөн тохируулсан эрт илрүүлэг үзлэгийг угаасаа өөр эрүүл мэндийн сайдын болон стандарт зав өдөр тэмжээний дагуу үзүүлдэг. Энэ удаад бол яг л даатгал төлсөн иргэнд 18 насны одоо эрсдэл бүхий гэж яриад байгаа энэ хүмүүстэй л чиглэгдэж байгаа. Нөгөө хөтөлбөр бол өөр төрөөс угаасаа даадаг штэ тийм ээ хүүхдүүдийн цусны хэрэглэгийг төрөөс даадаг. Хоёулаа түрүүн ярьсантай 18-аас 33 насныхны хувьд бол одоо цусны даралтыг хэсэх өвчнч байдаг юм уу? Энэ төрлийн одоо өвчлөлүүд их одоо элбэг байна гэж ярьж байна. Тэгэхээр түүнээс дээш одоо 33-аас дээш насныхны хувьд хүн амын дунд ямар өвчлөл их байна? Тэгээд үүнийхэн дагуу бас эрүүл мэндийн байгууллагууд ямар одоо үзлэг онцлогоо шинжилгээг авч байгаа юм. За ер нь бол зүрх судасны тогтолцооны өвчнөл их өндөр дөө. Тийм. Артерийн даралт ихсэлтэй холбоотой, бодис сэлзийн өөрчлөлттэй холбоотой, одоо цуцны хан хатуурна гэж ярьдаг тийм. Тэр чинь бол өөхний сэлцээтэй холбоотой гарч ирж байгаа юм. Тэгэхээр энэ эрүүлэг шинжилгээний зүрх судасны одоо ингээс урьдчилан хэрэглэхэд тэр өөхний сэлцээ хэвэн байна уу үзэх хэвээр. Тэгэхээр энэ шинжилгээр бол цуснд холестеролын хэмжээг үзэж байгаа. Тэгснээр та одоо ерөн зүрх судасны өвчлөлт хийрэн байна гэдэг гаргаж ирнэ. Холестеролын түвшин ямар байгаас хамаарат. Хоёрдугаарт нь болохоор зүрх судасны өвчнөр үүдэх 10 жилийн эрсдлийн үйлдэл гэж байгаа аппликейшн байгаа. Тэрэн дээр одоо та таргалтай байна, арх уудгүй, тамхи татдаггүй, дартны юм уудгүй, тийм ээ. Тэгэхээр нас хүүсээ ингээд тавиад тооцоолоо гаргаад тэгэхэд таны эрсдэл одоо 10 жилийн эрсдэл чинь зүрх судасны өвчнөр үүдэх эрсдэлтэй байна. Дунд зэрэг эрсдэлтэй байна, бага эрсдэлтэй байна гэж гарч иршээтэй. Ийм үнэлгээтэй бас ингэж явагдаж байгаа. Тэгэхээр нөгөө эрсдлийнхэн төвшинг харсан эмч яг тэрэнд нь тохирсон эрүүл мэндийн үзүүлэлт өгч. Өндөр эрсдэлтэй хүнийг бол та одоо цааш нь лавшруулад одоо ийм шилгээгээ дараагийн шатныхаа эмдэгт нь одоо шилжүүлэх жишээтэй. Энэ наривчилсан судалгааг ер нь цаашаа одоо тухайн хүний эрүүл мэндийн одоо бүртгэлд одоо оруулаад ашиглах ч юм уу ийм ер нь төлөвлөгөө байгаа болов уу? Байгаа. Эрүүл мэндийн даатгалын ерөнхий газартаа хамтраад иргэн өөрийнхөө одоо нэг утсан дээр усуулгад аппликейшн гэдэг одоо хөгжиж байгаа шүү дээ. Тэгэхээр саний эрсдлийн асуумж гарангууд та ийм эрсдэлтэй байна, даатгалаасаа тэдийн төлцсөн байна, хэрэгэлсэн байна. Бас өөрөө даатгалыг хянана шүү тэр хүн чинь. Би энэ хэдэн даатгалынхаа хэдийн одоо би энэ эрт эрүүлэг үзлэгт одоо зориулсан. Тийм ээ. Дараагийн боломж нь надад юу вэ? Тэгэнгүүт тэр аппликейшн дээр ирэнгүүт та тэдэн наснда одоо энийхээ өгөөрэй. Та өндөр эрсдэлтэй учраас тэр давтамж нь ажиллаж болно. Тийм ээ. Гэх мэтлэг өөрийгөө хянах энэ аппликейшнийг хийх төлөвлөгөөтэй байгаа юм. Тэгэх юм бол иргэн даатгал одоо эрүүл мэнд 3 холбогдсон. Хувь хүн өөрийгөө хянаад явж яхна шүү дээ. Ийм аппликейшнийг бол одоо ирэх онд бол хийхэд төлөвлөж байгаа даатгалын ерөнхий газар. Та түрүүн бас ярианда дурдчихсан л да. Ерөнхийдөө бол одоогийн байдлаар яг энэ одоо үзлэг шинжилгээнд хамрагдсан хүмүүсийн тоо бол хангалттай биш байна гэж. Тэгэхээр яг бүх ард түмнийг эрүүл мэндийн даатгал төлдөг энэ бүх хүмүүсийг энэ шинжилгээнд хамрагдаад дуусах цаг хугацааны хувьд төлөвлөсөн зүйл байгаа болов уу? Тэгээд энийг одоо идэвхжүүлэхийн тулд танаа яамнаас бас ямар ажлуудыг хэрэгжүүлж байна вэ? Зөв. Одоогийн байдлаар ерөнхийдөө бол би түрүүнд хамрагталт удаан байна гэдэг чинь одоо 3000 гаруй хүмүүс одоо ерөнхийдөө хамрагдаад 600 гаруй нь бол дууссан гэж үзэж тэр чинь олон үзлэг шинжилгээнд орж байгаа юм чинь тийм ээ. Дууссан гэд үзэхэд ерөнхийдөө бол бөөр илэг одоо тийм хавдрын өөрчлөлттэй байх одоо хавдар гэж онцлох нь өөр гэж яриад байгаа шүү дээ хоёлаа тийм ээ. Өөрчлөлттэй гэж ярина. Одоо их дэлгэрүүлгээр өөрчлөлттэй гарсан гэж хүмүүсээ ярьдаг. Тийм. Тэгэхээр одоо энэ чихрийн шижин гэдэр гээл ингээл өвчнүүд ерөнхийдөө илэрч байна. Энэ бол одоо бид та бүхний хийж байгаа ажлын үр дүн гэж. Ажлын үр дүн хэдий ч одоо би тэр юу гэж хэлэх гээд байна. Одоо энэ иргэдийн одоо мэдээлэл авах олон сувгийг ашиглах. Тийм ээ. Энийг их сайн таниулах иргэн таны эрүүл мэнд таны гарч шүү гэж одоо ойлгуулах. Тэгэхээр чинь одоо бид нар одоо өмнөх шиг команд ажил биш учраас ингээл ороороо гээл одоо ингээд байх биш.
эхлээд ойлгуулах. Тийм учраас бид нар одоо яг энэ эрт илрүүлэг үзлэг зохион байгуулж эмчнэр зориулсан гарын авлага хийж байгаа. Гарын авлага нэмэлтээр яг энэ үзлэг шинжилгээ яаж хүндээ яаж хурж очих вэ? Яаж иргэн дулмаа дундагт яаж ойлгуулах вэ гэсэн ийм гарын авлагыг бид нар боловсруулж байгаа юм. Тэгэхээр одоо бид нар бол өрх сумын эрүүл мэндийн төвд одоо жишээ нь тэр насны тоол болсон хүмүүс төр очиж урилга өгдөг ч гэдэг юм уу. Жишээ нь шүү дээ, тийм ээ. Эсвэл одоо хүүхдэд тариулах гээд ирсэн ээж нь шүү дээ. Хүүхдэд тариулах гээд вакцин хийх гээд ирсэн ээж байх юм бол та тэдэн настай гэх юм бол тухайн үед тэр настай 30 настай болцсон байх юм бол ээж байх юм бол тэрийг одоо хөхний хавдрын эрт илрүүлэг шинжилгээнд оруулах жишээтэй. Гэх мэтлэн одоо ийм шатанд нөгөө эмнэлэгт хандаад ирсэн, эрүүл мэндийн байгууллагад хандаад ирсэн хүн болгоныг бас хамрагталтыг нэмэгдүүлэхийн тулд бас тэдний товлын дагуу та одоо энэ товлд орох насчин болсмаа та ийм шинжилгээ хийх боломжтой шүү дээ гэдгийг эрүүл мэндийн байгууллага өөрсдөө мэдээ сурталчилгаа хийж сурчлахаар энэ заасан ийм гарын авлага гарч байгаа юм. Ерөнхийдөө эхний чиглэл нь бол явуулсан байгаа. Ерөнхийдөө ингэж хэрэгжүүл гэдэг бид түрүүнд ярьсан мэдээллийн тодорхой байдлаас болж иргэн өнөөдөр хандсан ч гэсэн буцаа явчих вэ. Тийм ээ. Тийм учраас одоо сайдын албан тодор бол хургуулсан байгаа. Ерөөсөө иргэн үүдээр орж ирэхэд л та эрт илрүүлэгт орох байгаа бол ийшээ явна уу гэсэн сум зураас хөтөж туслах нь бэлэн. Тэрнээс биш үзүүлэх гээд байгаа өвчтөе хүнтэй ойжрлах биш. Угаарлах биш. Нөгөө талаараас цагийг ашиглах менежментийн төлөвлөгөө гаргах гэсэн чиглэл өгсөн. Энэ нь болохоор бол одоо би саний тэр ачаал чирэгдүүлэхгүй байх, ачаалтаа зохицуулах гэдэгтэй уялдаад иргэн амралтын өдрөөр үзүүлэх хуваар гаргаж болно шүү дээ. Иргэндээ хүлээж аваад тийм ээ. Тэгвэл амралтын өдрөөр хүлээж аваад хуваар гаргадаг ч гэдэг юм. Ийм эрүүл мэндийн байгууллагуудад ийм тодорхой энэ зохион байгуулалтын чиглэл өгөөд ажиллаж байна. Тэгэхээр шат болгон дээр л барьж авах гэдэг шүү дээ үйлчлүүлэгч. За баярлалаа таны ажилд амжилт хүсье. За. Тэгэхээр эрүүл мэндийн даатгал төлөгч иргэн та энэ өдрүүдэд харьяа дүүргийнхээ болоод бүх шатны одоо эмнэлгүүдэд очиж үзлэг онцлогоо урьдчилан сэргийлэх шинжилгээнд хамрагдах боломжтой юм а. Өнөөдрийн онцлог зочноор эрүүл мэндийн яамны нийгмийн эрүүл мэндийн газрын халдварт бус өвчин осол гэмтэл хариуцсан анхлах мэрэгжилтэн хандармаа оролцлоо. Бидэнтэй хамтдаа байсанд баярлалаа. Баярлалаа. За архив үзэгчтэй хөтөлбөр үргэлжилж байна. За өнөөдөр Монголын уран зургийн галерейд Монгол мөнх тэнгэрийн бичиг 2018 Монголын уран бичлэгийн олон улсын үзэсгэлэн нээлттэй хийсэн. Энэ үзэсгэлэнгээс манай сурвалжлагч Ган Эрдэнэ дахин холбогдож мэдээлэл өргөхөд бэлэн болсон байна. За Монгол улсын ерөнхийлөгчийн ивэлдээр 2011 оноос хойш жил бүр уламжлал болгон зохион байгуулж байгаа мөнх тэнгэрийн бичигтэн хэмээх үзэсгэлэн одоо уралдаанд тэмцэн энэ жил бол 7 дахь жилдээ үргэлжилж байгаамаа. За энэ жилийн үед бол нийтдээ 48 одоо бүтээлч насан туршидтай ангилалд одоо олон улсаас оролцож байгаа. Тухайлх юм бол одоо Францаас 1, одоо Бурят улсаас 3, Халимгаас 2, за өвөр Монгол өвөр цац хорноос 20, за Монгол улсаас 22 нийтдээ 48 уран бүтээлч өрсөлдөж байгаа. За энэ жилийн бас тийм ээ энэхүү яг арга хэмжээг ерөнхий одоо зохион байгуулалцж байгаа. Уран бичигтний одоо олон улсын холбооны одоо удирдах зөвлөлийн дарга Отгонбаатартай үзэгч та бүхнийг уулзуулж байна. За энэ жилийн үзэсгэлэнд ирж байгаа бүтээлүүд тийм өмнөх жилийнхаас ер нь онцлог юу байна одоо тийм ээ акиц дэвшил байдаг юм уу? Манай уран бичигчнүүд ур чадвар хэр дээшилсэн байна вэ? За яг гоо энэ жилээс жилд зарим талаар дээшилж байгаа гэж бүтээл бол олширж байгаа гэж хэлж болно. Гэхдээ энэ жилийнх бол нэг л онцлог байгаа. Тэр нь хүүхдүүдийн уран бичлэгийн үзэсгэлэн бол тусдаа салж хийгдэж байгаа. Монголын хүүхдийн урлан бүтээлчдээр үдээс хойш нээн. Энд бол уламжилт уран бичлэгийнхаа үзэсгэлэн нээгээд одоо саяхан манай ерөнхийлөгч тэргүүн болоо тусгай шагналаа гардуулаад байна. Энэ жилийн уран бичлэгийн үзэсгэлэнд бол манай Монголын шилдэг уран бичээч Жамин Сүрэн, өвөр Монголын Цэнгэл Баяр гэдэг хоёр хүн бол тэргүүний болоо тусгай хоёр шагналыг хүртээд байна. Тэгэхээр энд бол нэг Монгол уугуул хулсан үзгийн уран бичээч нарын хоёулаа шалгарсан онцлогтой байна да. За баярлалаа тань. За харин энэхүү одоо бүтээлийн уралдааны тэргүүн байрыг энэ жил одоо хүртсэн Жамин Сүрэнтэй та бүхнийг уулзуулъя. За таны хувьд бас олон жил оролцож байгаа тийм ээ. Одоо энэ жил одоо оролцсон таны бүтээл өмнөх жилүүдэд оролцсон бүтээлүүд байгаа. Тэгэхээр яг Монгол бичиг өөрөө таны хувьд ярддаг хэр их тийм ээ одоо өндөрт үнэлэгдэх хэмжээнд байдаг бай. Дээрээс нь та нуугаржин бичгээр монгол бичгээр бичиж байхдаа таны одоо дотоод сэтгэл байдаг тийм ээ. Ямар байдалтай байдаг вэ? За мэдээж одоо хүн чинь бүтээл
юу гэж муу юм гэж бодож яг хав аль сайнаар сайхнаар сайн сайхныг тийм үйлчлэх шүү дээ. Монгол үчиг миний хувьд бол их чухал нандин зүйлүүдийн нэг ээ. Би өөрөөчтэй гэж итгэж үнэмшдэг. Шавнар найз нөхдөө ч гэсэн яг юм сэтгэлээр байх болов уу гэж би бодгоо. Энэ жилийн үед бас өвөр Монголоос олон хүн ирж оролцсон байна. Ингээд бас Францаас ч гэсэндээ уран бүтээлч өөрийнхөө уран бүтээлийг ирүүлсэн мэт. Тэгэхээр энэ дэлхийн одоо даяар түгээн дэлгэрээд тийм Монгол бичгээр одоо бичдэг олон улсын одоо Европ тийм Америкийн хүмүүс ингээд очроод ирэх нь таны бодлоор зөв гэж бодож байна уу? Эсвэл буруу гэж бодож байна уу? Зөв буруу одоо би хэлэх утгагүй шүү дээ. Анх бол Монгол үчгийг энэ үсгийн урлаг гэж байх ёстой. Энэ тус хэрэгжил бий. Уулна. Эстетикийн түүх бий. Олон төрөл бий. Энэ болгоныг үзэж судлаж суралцж байх уран бүтээлчид, зураачид, дизайнерууд байх ёстой гэж. Жирийн энгийн иргэдүүд ч гэсэн бичиж үсгийн бичиг элдв зүйлээ сайхан засаад сайхан төгөлдөр болоосоо гэж. Тэгээ Монгол үчгийг эргүүлж хэрэглэхэд, улс даяараа хэрэглэхэд харагдаж байж ах нэг зүйл ийм байдгийн шүү, тийм байдгийн шүү гэх хүнд байн сануулж явах хэрэгтэй тустай гэдэг уран бичлэгийн хөтөлбөр анх хэлж ирсэн. Бидэд бол энийг уран бичлэг, Монгол үчгээр уран бичлэг бичихийг бол эх оронч үйл ажиллагаа гэж боддог байсан. Анхандаа олуулаан болох юмсан гэж их мөрөөддөг. Олон хүнийг хамруулах гэсэн хийж байгаа үйл ажиллагаагаа бас төвшинг нь улам ажиллуулах гэсэн гэж дахин боддог мөрөөддөг байсан. Энэ бол одоо 90 миний анх эхэлсэн бол 94 он. Түүнээс өмнө 90-од оноос олон ахмадууд бий. Өнөөдөр бол олон уран бичлэгийг оролддог, хийдэг, сонирхдог, эсвэл мэддэг, чаддаг олон хүн боллоо. Олон хүн байдаг боллоо. Тэрэн донд сайн ч вэ, муу ч вэ. Бас ингэж бүр их юу яхасаа одоо бас нэг жоохон чанар руу ороосоо гэж бод. Чанарын жоохон тэр их олон хүн ийм мэдлэг чадвартай боллоо гэхэд бас нэг ур чадвар гэдэг юм ахиулаас үзэгдэж харагдаж байгаа юм нь бас урлагийн бүтээлийн төвшин рүү хүрээсээ гоозвон болоод эстетикийн түүхийн нэг хэв шинж бүх юм нь харагдаж хүнд хүрээсээ гэж тэгж бодож байна. Тий. За маш баярлалаа тань. За баярлалаа. За одоо Мөнх Тэнгэрийн бичгтэн 2018 үзэсгэлэн бол энэ сарын 9-ний хүртэл одоо Монголын уран зургийн галерей дээр үзэгч та бүхэнд нээлттэй байх болно. За мөн одоо урлан бүтээх төвд бол яг хүүхдүүдийн үзэсгэлэн бол мөн ижилхэн хугацаанд бол гарч үзэгч тэмнэх хүртэл болох юм байна. Баярлалаа. Манай сурвалжлагч Ган Эрдэнэ Монголын уран зургийн галерейгаас мэдээллийг шууд дамжуулан үзүүллээ. Хөтөлбөрийн төгсгөл та бүхэнд нийт нутгийн цаг агаарын мэдээ танилцуулъя.
Эрхэм үзэгчдээ өнөөдөр бол 11-р сарын 5-ны өдөр даваа гараг тохиож байгаа. Бид та бүхэнд мэдээллийн хөтөлбөрийн эхний дугаарыг хүргэлээ. Биднийг сонгогдсон эрхэм үзэгч та бүхэнд баярлалаа. Та бүдгийн шинэ 7 хоногийн ажил үйлсэд амжилт хүсье. Баяртай үзэгчдээ.